Я мөг хатрах болж гинэ. Сонсогдож гинэ. За тэр та болсон дээ. За бүгдээрээ үйл ажиллагаагаа эхлэе. За энэ танхимд хорон цугларсан бүх хүмүүстээ энэ өглөөний өдрийн мэндийг хүргье. Тэгээд амралтын өдрөө алс холоо сумдаасаа бас хүрэлцээрсэн мэрэгжилтэнгүүд малчид маань энэ цугларсан байгаа. Тэгээд өнөөдрийн үйл ажиллагааг маань нээж өгнө хэмээ. Улсын хурлын гишүүн, жижиг дунд үйл төрлийн хорооны дарга, хүнсний хангамж, аюулгүй байдлын төр хорооны дарга, эрхэм гишүүн Батэрдэн таныг үйл ажиллагааг маань нээж үг хэлнэ үү хэмээн урьж байна. Сайн сайн байцгаана уу? Сайхан аврагцгааж байна уу та бүхэн маань? За ингээд өнөөдөр Булган аймагтхаа махны экспортын шин боломж гэсэн ийм форумыг зохион байгуулж байгаа. За энэ хүү форумд одоо манай сумдын 16 сумны тосноос одоо төлөөлөгчд ирсэн байна. За тэр тусмаа одоо аймаг орон нутгад ажиллаж байгаа төрийн байгууллага, за төрийн байгууллагын төлөөлөл малчид оролцож байна. За учир нь одоо төрийн байгууллагын маань бол нэлээд өлхөө оролцож байгаа гэх би ойлгож байгаа. За учир нь бол ерөөсөө энэ махны экспортоо холбоотой хөдөө аж ахуйн хүнсний үйлдвэрлэлтэй холбоотой асуудал дээр бол манай төрийн байгууллагын нэлээд ач холбогдол өгч хамгийн одоо гол төлхүү бодлогыг төлөхөж бодлогыг одоо таниулж байгаа. Орон нутгад одоо бүх одоо хөдөө аж ахуйн асуудлаар болоод бодлогыг бол хэрэгжүүлж яадаг гэдэг утгаараа бол манай сумдын одоо хөдөө аж ахуйн мэрэгчлэнгүүд энд нэлээд ирсэн байгаа гэж би бол ойлгож байгаа. За энэ өнөөдрийн одоо форум хэлцүүлгээр хэд хэдэн одоо хэлцүүлэг явагдана. За би юун төрөнд бас энд одоо ангар эдийн засгийн хөрөлцөө хийсэнд бол маш их талархаж байгаа. За бидний одоо хөдөө аж ахуйн бодлогын хүрээнд бол хөдөө аж ахуйн бүтээгдэхүүнээ боловсруулах, хөдөө аж ахуйн одоо үйлдвэрлэлээ нэмэгдүүлэх гэсэн хамгийн том бодлого бол бидний хүрээнд. Тэр тусмаа орон нутгийн малчид, орон нутгийн иргэдийн хүрээнд бол одоо гол анхаарлын төвд явж байгаа асуудал байна. За тэгээд миний би одоо ихтгэл тавьж ерөнхийдөө бол хөдөө аж ахуйн чиглэлээр улсын их хурлын засгийн газараас баримтлаж байгаа бодлогын чиглэлийн асуудлуудыг би бас таа хүнд бол танилцуулна үүний дараа дээр. За тэгээд одоо араараасаа одоо илтгэлүүд явагдана. Ангар эдийн засгч махны экспорттой холбоотой бодлогын асуудлыг гаргаж иж явж байгаа. Хөдөө аж ахуйн талаас бол нэлээдгүй одоо бодлогыг бол гаргаж байж байгаа. Ер нь бол уул уурхай гэхгүй уул уурхаан хүрээнд хэмжээнд одоо явж Монгол улсын хэмжээнд хийгдэж болох том салбар бол хөдөө аж ахуйн салбар байж байгаа. Тэгэхээр энэ хөдөө аж ахуйн салбарын энэ хөгжлийн тал дээр бол нэлийн одоо төлхөө анхаарал хандуулж явж байгаа эдийн засгийн хувьд бол ангар эдийн засгчаас одоо бид нар нэлийн одоо сайхан зүйлүүдийг өнөөдрийн форумор бол сонсно гэж бодож байгаа. За дээрэс нь одоо амгалан дарамаар байна. Одоо манай эрүүл мэндийн чиглэлээр ажиллаж байгаа бусад одоо төрийн байгууллагч маань ирсэн байна гэж. За ингээд Булган аймагтхаа махны экспортын шин боломж формыг бол аль ёсоор нээснийг тав хүндээ мэдгий. Баярлалаа. За нээлтийн үйл ажиллагаанд маань хүрэлцэн ирсэн за онцлог зочдын маань бас гишүүн маань танилцууллаа. Тэгэхээр үйл ажиллагааг нээж өгсөн баярлалаа. Мөн одоо шинэ хөдөө булган хөтөлбөр төслийг бас 2017 оноос хойш Булган аймаг санаачлан хэрэгжүүлж одоо хөдөөд ажлын байр бий болгох энэ ажил дээр бас манлайлан ингэж ажиллаж орон нутгийнхаа малчдынхаа өрхийн орлогыг хэрхэн нэмэгдүүлэх вэ гэж ажилладаг танд бас баярлалаа. Тэгээд цаашдын ажил үйлсэд нь өндөр амжилт хүсье аа. За хөтөлбөрийг бүх оролцогчд маань бүртгэл хийлгэхдээ авсан байгаа. Тэгэхээр хөтөлбөрийн дагуу за яг энэ Булган аймагт махны экспорт хийх боломж вэ нүү? Булган аймгийн онцлог ямар юм бэ гэхээр Булган аймаг маань өөрөө 21 аймаг дотор логистик тээврийн хувьд ч тэр мал аж ахуй газар тариалан хосолсон одоо энэ онцлогоо харгалцсан ч тэр ер нь бол махны экспорт хөгжих боломж бол байгаа гэдэг нөөц суур байгаа гэдэг энэ үндсэн дээр бид нэр энэ формыг хийж байгаа. Тэгэхээр эхний одоо орон нутгийн маань хилцүүлэг мэдээллийг хийж өгнө үү хэмээ. Булган аймгийн
Түнс хөдөө аж ахуйн газрын дарга амглан таныг урьж байна. За ихтгэлийн сэдвэнэл Булган аймгийн мал аж ахуйн өнөөгийн байдал цаашид мах үйлдвэрлэлд анхаарлах бодлого хэрэгжилтийн хяналт сэдвийн дагуу хэлэлцүүлнэ. За нөгөөх маань хааны энд юм. Яаж гарч байна? За та бүхэндээ нэлээд юм дүргийа. Ер нь бол Булган аймгийн нөхцөл байдлын талаар товчхон мэдээлэл хийнэ. За цаг бага учраас би нэлээд товчилж ярина. Тэгээд энд бас хөрөлцөө ирсэн та бүхэндээ маш их баярлалаа гэдэг хэлье. Бид бас энэ альваа нэг үйлд бас нэг юм анхаардаг, эннийхээ талаар бас нэг сурдаг, судалдаг. Энэ ажилд бас хэдвэглэн оролцож байгаа та бүхэндээ баярласнаа хэлье. За, салбарын бодлого. Алсын хараа 2025 гэж ийм хөтөлбөр одоо тогтоолгасан байгаа та бүхэн мэднэ. За, өдөө аж ахуйг байгальд ээлтэй, уур амьсгалын өрштөнд тасан зохицсон, за, эрсдэлт байх чадвартай, нийгмийн үйлчлийн чиг хандлах хэрэгцээ шаардлагад нийцсэн, хариуцлагатай, бүтээж өндөр, тогтвортой үйлдвэрлэлд эдийн засгийг тэргүүлэх салбар хөгжүүлнэ гэдэг ингээд тийм ээ. За, засгийн газрын 2024 оны үйлчлэгээний хөтөлбөр дээр мөн энэ манд орсон байгаа. За, Монгол улсыг 21-өөс 25 онд хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэл батлагдсан. Бас энэ дээр мөн одоо энэ асуудлууд манд орсон байна. Шин сэргэлтийн бодлогод мөн орсон. За, хамгийн сүүлд нь хэлэхэд аймгийн стратегийн одоо бас 4 жилийн хугацааны үйлчлэгээний хөтөлбөрт энэ манд орсон байгаа маа. За, мал аж ахуйн бодлого чиглэлдээ богино хугацааны дунд хугацааны, урт хугацааны гэдэг ингээд орсон зүйлүүд нь байгаа. За, энийг бол би та бүхэндээ товчлоод явъя. Сүүлд нь би бас нэг яг гол анхаарах зүйлүүдээр бас ихэнх зүйтэй байх гэж бодоод байна. За, мал аж ахуйн салбарыг уламжлалт өв соёлыг хадгалсан тийм ээ. Бэлтгэрийн аж ахуй зөнгөглөн гэж байгаа. Тэгэхээр бид энэ эрчимцэн аж ахуй гэдгийг бол зөвхөн бүс нутгууд та төв сөөрөн газруудыг тойрсон бүс нутгуудыг бий болгоод тэрэн дээрээ эрчимцэн чиглэлийн аж ахуйнуудыг авч байгаа. Ер нь бол одоо Монгол улс энэ бэлчээрийн мал аж ахуйгаас салахгүй шүү дээ. Энэ нь бол одоо байнг авч явах ёстой юм аж ахуй юм байгаа шүү гэдэг бас хэлхэн зүйтэй. Тийм учраас энийг ингэж оруулсан байгаа. Уламжлалт өв соёлыг хадгалсан бэлчээрийн аж ахуйг зөнгөглөн гэж байгаа. За, тэгээд бусад нь бол тэр төрөмийн хэллээ эдийн засгийн бичиг баримжаатай мал аж ахуйг хөгжүүлнэ гэдэг. Уламжлалт өв соёлыг хадгалсан бэлчээрийн аж ахуйг зөнгөглөн хөгжүүлэх гэдэг дотор юу байгаа юм гэхээр өнөөдрийн бидний нүүдэлчин маллага бэлчээрийн мал аж ахуй энэ маань ороод байгаа шүү дээ. За, эрчимцэн аж ахуй гэдэг маань энэ тэр өндөр ашиг шимтэй малыг өндөр ашиг шимтэй мал. Манайхаар бол жишээлбэл сэлэн үйлдвэрийн үхэр бол өндөр ашиг шимтэй. За, дархад үйлдвэрээ сайжруулсан хонь. За, баяд үйлдвэрээ сайжруулсан хонь гэх мэтлэг ингээд эдрийг бид нар яг үйлдвэр чиглэлээр нь авч явж байгаанууд нь өндөр ашиг шимтэй гэж үзэж байна. За, дараагийнх нь тэр бэлчээрийн газрыг ашиглах, сайжруулах, хамгаалах гэж байгаа. Бэлчээр бол нийтийн өмч. Энийг бол ерөөс их хатуу хэлнэ. Өмнө гэсэн би нэг хэд хэдэн малчтын зөвлөгөөдөөс хэлж ирсэн. Нийтийн өмчийг нэг хүн манлайлан одоо тэрийг одоо хүртэх яскгүй ээ. Нэг хүний мал тэрийг идэд дуусгадаг, бусад нь одоо 200-300 малтай хүн мал өсөх боломжгүй байгаад байдаг. Ийм одоо тарицсан адилгүй байх боломжгүйг бол энэ дээр хэлж өгнө. Хэрэгцээ очиг бий болно. За, хөдөө аж ахуй даатгалын тогтолцоог болсонгүй болгоно. Энэ бол явах ёстой ажил тийм ээ. Малын үйлдвэрлэх байдал ашиг шимийн гарт чанарыг сайжруулна гэдэг дээр нь бид энийг бол хоц ухнаар нь хамгийн одоо нэгдүгээр номерт хурдан сайжруулах боломжны үнд байт юм бэ гэхээр хэлтүүлэгч малаар нь сайжруулах боломжтой. Булган аймаг 3.9 сая малтай. Тийм ээ? Жилдээ 1 сая 300 мянган мал төлбөөжүүлдэг. Сая 200 мянган мал эдийн засгийн хэрэгэлтэнд оруулдаг. Тэгэхээр энийг бид одоо хэлтүүлэгчээр нь сайжруулах хамгийн хурдтай эргүүлэх аргамж нь эндээс үүдэн гэж хэлж. За, малчтын ахуй амьдралд түшигэлсэн нүүдлийн соёл иргэншил уламжлал бүхий аялал жуулчлал. За, энэ бол одоо аялал жуулчлалын асуудал бол энэ дээр манд давхцаж орж ирж байна. Энэ маань бас эдийн засгийн хэрэгэлт байна. За, хууль ямар хуулиуд яваад байгаа юм бэ? Малын генетик нөөцийн тухай хууль гэж байна, тийм ээ.
мал амьтны эрүүл мэндийн тухай хууль үлчилж байна. За малын тоо толгойн албан тоотрийн тухай хууль байна. Малын эдгэх зүйлсэн дадлагын тухай хууль, за мал хулгайлах гинтэрэгтэй тэмцэх хүчсэн сэргийлэх тухай хууль гэсэн. Ийм одоо хуулиуд өнтрийн байдалд бол яг мал аж ахуй дээр бол үйлчлэж байна. За шинээр бол одоо босруулах хууль бол мал аж ахуй үйлчлэх тухай хууль буюу одоо өдөө аж ахуй хууль хаар гэдэг бас нэг явагдаж байгаа хэлий. За мал аж ахуйн салбарын эрхэм зорилго хүн амыг эрүүл аюулгүй мах сүүгээр эрхэм зорилго хүн амыг эрүүл аюулгүй мах сүүгээр хангах гэж байна шүү дээ. Дараагийн асуудал нь бол босруулах үйлдвэрийг чанартай түүхий дээр хангах гэдэг ингээд малаас гарч байгаа түүхий бүтээгдэхүүнээр үйлдвэрүүдэд хангах. Тэр нь тэгтээ чанартай байх гэсэн энэ асуудал байна. Стратегийн зорилт мэдлэг цорилсан ногоон эдийн засгийн чиг урамжаатай өндөр бүтээмжтэй мал аж ахуйг тогтвортой хөгжүүлэх. Энэ маань өөрөө одоо тэр эрчимжүүлсэн чиглэлийн асуудлуудыг явуулж байна тийм үү? Мэргэжлэлтэй, мэргэжлэлтнэр хангах гэсэн. Үйл ажиллагааны зорилт мал аж ахуйг уур амьсгалын өсөлт, нийгмийн чиглэлийн хөгжлийн чиг хандлах, нийцүүлэн хөгжүүл, өсөлтөд чадвартай эдийн засгийн бүрэлдэхүүн салбарын хүсэлтийг бүрдүүлэхээ гэсэн ийм одоо явж байна. За булган хамгийн үед юу байна вэ? Босруулсан асуудлууд 16 сум нэг тосхонтой чинээлэг малчин гэдэг дэд хөтөлбөр болсон. Энэ маань одоо хэрэгжээд явж байна. Аймгийн хэмжээнд бэлчээрийн менежмент дэд хөтөлбөр. Энийг яагаад ингэж салгах шийдэл гаргасан юм бэ гэдэг нь бас их таа бүхэн сонирн байж магадгүй. Энийг бодлогоор салгасан юм. Бэлчээргүй бол малгүй гэдгийг л зөнгөлө ойлгуулах гэж. Бэлчээргүй бол малгүй шүү гэмнэ. Одоо бид одоо урдаасаа сүлжилт эхлээд нэлээд ширүү явуулж байна. Манай урд нь сумд чөлжилт нэмэгдсэн. 2006, 2008, 2018 оны одоо бидний зураглал байна. Энд дээр одоо чөлжилт бол нэмэгдсэн гэдгээ гаргаж ирж байна. Юунаас шалтгаалаад байна вэ? Малын тооноос. Хамгийн нэгдүгээрт малын тооноос шалтгаалаад. За дараагийнхан дээр газар тариалгын тогтвортой хөгжил дэд хөтөлбөр гэж орж иж байгаа. Энэ нь энтэй яаж уясан юм? Бид нэггээр ногоон тийжэл харьж байгаа. Тийм учраас энэ газар тариалгын тогтвортой дэд хөгжилтэй хөгжил дэд хөтөлбөр дотроо малын тийжэлийг яаж тарих вэ? Ногоон тийжэлийг яаж тарих вэ? Хизээ тарих вэ? Ямар дэмжлэг үзүүлэх вэ? Энэ чиглэлийн юмнуудыг тосгож оруулсан. За жижиг зүнд үйлдвэрлэлийг хөгжүүлэх дэд хөтөлбөр гэж оруулсан. Энэгээрээ тоног төхөөрөмжийн сайжруулах улаан гараараа юм хийхэ болсон. Өгүүдэх шингийн нөхөх хөхөө байж байгаа шүү дээ. Ухдаг ийм одоо аппарат техникт болсон тийм ба моторт болсон. Тэгэхээр иймэрхүү юмнуудаар хангах арга хэмжээг эндээ хийнэ гэж ингэж энэ одоо дэд хөтөлбөр дотор оруулсан юм. За хамгийн үүдэнд шинэ үдэ булган дэд хөтөлбөр гэж байна. Энэ чинь мөн одоо тэр хэлтүүлэгч малаар нь хангах юу дутагдаад байгаа. Үршлийн ажил үйлчлэгэнд нь яах юм? Мал өмлөг дээр нь яах юм? Малын эрүүл мэндийг яаж хамгаалах юм? Мөн одоо тоног төхөөрөмжүүдээр нь яаж хангах юм гэсэн энэ чиглэлийн юм. Энэ чиглэлийн юмнууд орж ингэ явж байгаа маа. Тийм учраас энийг бүгдийг нэг оруулах багтаасан юм шүү гэдгийг хэллий. За дотоодын нийт бүтээгдэхүүний булган аймгийн дотоодын нийт бүтээгдэхүүний 63.2% нь хөдөө аж ахуйн салбраас. Хөдөө аж ахуйн салбраас. Тийм ээ. За хөдөө аж ахуйн салбараа дотор нь хөдөөлөө бас англиад үзье. Хөдөө аж ахуйн салбарын 63.2% бид нар 100% гэж үзээд эндээс хэдэн хүн мал аж ахуй байгаа юм бэ гэдгийг үзэхээр 62.4% нь мал аж ахуйн салбараас үйлдвэрлэж байна. Гадар тариалан 7.1% үйлдвэрлэл худалдаа үйлчлэгээ 30.5% ингээд 100% хүрч байна. Тэгэхээр одоо мал аж ахуйн салбар бол манай үндсэн салбар гэдэг нь та харагдаж байгаа хаа гэж. За мал аж ахуйн салбарын өнөөгийн байдал та бүхэн зураг дээрээ харж байгаа байх. Өсөлт нь юм 9.3% өсөлттэй тийм ээ 21-өөс 22 онд. Ийм өсөлттэй явж байна. За тэгээд адуу тэмээ адуу үхүр хонь ямаа гэх та бүхэн харж байна. Ер нь бол 9.3% өсөлттэй өссөн тоотлогоо нь 270.5 мянгаар өсөлттэй. Ийм тоо таам гарч иж байна. За 22 онд мал аж ахуйн салбараас 293.5 тэрбум төгрөгийн бүтээгдэхүүн ирсэн гэсэн юм байна гэм аа. Мах, сүү, ноос, ноолуур, арьс, шир гэдэг. Хүнсэнд хэрэглэсэн малын тоо. За ингээд та бүхэнд харуулах гэж байна. За нийт малын маань тоо бол сая 100,225 тийм ээ. За тэмээ 236, адуу 51,362, үхэр 69,184, хонь 632,542, ямаа
346901. За даарамд нийт үйлдвэрлэсэн малын махны тоо явж байна. За 22 онд бол 3.8 сая төрсэн, өмнөх оноос 9.3% өсөж гэдэг хэлсэн. За 1.1 сая төлхөн мал буюу дунджаар 24% хүнс болон одоо зах зээл хэрэгцээлж байна. За эдийн засгийн эргэлтэнд орулж ингэж явж байна. За үйлдвэрийн аргаар болон мах экспортод гаргуулах одоо 1.5 сая төлхөн малыг бол жилдээ Булган аймаг бол хэрэгцээлэх боломжтой юм байна гэсэн тог манай мэрэгжлийн гарч өгсөн. Оны ихэнд байгаа 120 тотвийн 35 толоогийн зах зээл борлуулах боломжтой гэж үзвэл жилд 713.12 мянган хонь буюу за 12837.16 мянган тонн хоньны мах үйлдвэрлэх бодит боломж байна. За энэ хүнсний хэрэгцээг үл зөвхөн хоньны махны төрөл бүрэн хангаж зогсохгүй одоо 60 орчим гаруй хувь нь бол хоньны махыг бол 60 гаруй хувь хоньны махыг экспортлох боломжтой гэж. Гэхдээ тэнд нэг тоо дээдлийн тэр шарт өөтэй нь болохоор хонь гэдэг юм шүү. Юу их мал биш юм байгаа юм шүү. Нийт одоо Булган аймагт байгаа хоньны тоо гэж оруулж ирээд байгаа. За доодх нь бол төлөвлөж авсан тоо юм гэж байна гэж ойлгоорой. За жилдээ бол 40.5 мянган тонн мах хүнс болон зах зээлд хэрэглэж байгаа. За үүнээс 90% нь бол үйлдвэрийн бус нөхцөлд уламжлалт аргаар эрүүл ахуйн шаардлага хангахгүй орчинд төхөөрч байгаа бид нар. Яг зүгээр малчин хүн өөрийнхөө гадаа тийм ээ өөрийнхөө хүнсэнд хэрэглэхийг бол одоо уламжлалт аргаараа одоо нэдлгээ хийх боломжтой. Бусд нь бол 100% үйлдвэрийн аргаар нэдлэх хэрэгтэй. Бүр энэ бол заавал шүү юм байх хэрэгтэй. Тэгэхээр цаашдаа яах юм гэдэг нь одоо энэ дээр гарч ирэх юм. Одоо оролцох талууд малчтаас шууд төлөөлөгч үйлдвэрийн төлөөлөгч аваад үйлдвэрт нийлүүлээд экспорт нь гаргах боломж байна. Малчтаас чэнж аваад чэнж бай болон нядлагын төвд аваад нядлаад бөөний худалдааны төвдөр оруулаад за тэгээд хинчээс үнсний завхуу супермаркет зоогийн газар хой хүн гэсэн мөрөөр орж ийн одоогийн үед тийм ээ. А малчтаас эсвэл одоо орон нутгтаа бол шууд хүнсний зах дээр ирж гэн хой хүн зоогийн газруудаар очих юм юмнууд явж гэн одоогийн байдлаар бол. Тэгэхээр бид нар энийг бол бас цаашд яаж өөрчлөх юм бэ гэдгийг бас ярих хэрэгтэй маа гэж. За энд нэг юм тоо байгаа. Та бүхэн харуулъя. Нийт мал сүргээ 100% гэж үзвэл 53% нь бол хонь байна. 31% нь ямаа. 8% нь үхэр. 8% нь адуу. 0.3% нь тэмээ. Тэгэхээр бид ажлын ба бэлтгэлийн насны эр суваа малыг одоо төлхөө борлуулах хэлтгчийн тоог нэмэх дээр нь эр хурд. Энийг одоо бид тухайн жилд нь эдийн засгийн эргэлтэнд борлуулах хамгийн гол арга хэмжээ энэ. Энэ малыг одоо дараагийн жил хүртэл дахин одоо нэг жил тэжээх, бэлчээрийг одоо бас үтгэх малчны өөрийнх нь хүч хөдөлмөрийг энэ дээр зарцуулах шаардлагагүй гэж үзэж байна. Хаврт хийжээ. Одоо манайхан одоо шинэ одоо тэжээлэх ийм одоо загвар гараад явж байна. Батэрдэн гишүүнийг бол хэрэгжүүлж байна. Тэгээ ийм хүү аргаар хийжгээд намр бол одоо эрэ хургийг бол эдийн засгийн эргэлтэнд оруулдаг байх хэрэгтэй. Ингэх юм бол бид нэр бэлчээр дэж гамтай дээр нь одоо эдийн засгийнхээ эргэлтийг хурдсах ийм одоо хөтөлбөрж байгаа гэдэг. Одоо ер сумын эдийн засгийн эргэлтэнд оруулснаар бэлчээрийн даац 20-25 % чөлөөлөгдөхөөр ийм тооцоо гарч байна шүү дээ. 20-25 %. За одоо эндээс нэг тоо хар та бүхэн. Орхон аймаг нэг га газарт 740 хонилцоо шилжүүлснээр ийм толгой нэг гад ноогдчихэ. Орхон аймагчийн өөрөө бэлчээргүй газар нутгагүй. Тэгээд тэрэн дээр асар хэмжээний одоо шилжиж төдлөг мал авж шít. Тэр нь хаана байгаа гэвэл Булган аймаг нутгаас тэр байна. Ингээ асуудлыг бол маш их хүндэрдэг тийм ээ. Булган аймагт одоо тэг малын тоотлогоо нэг гад байх нь 250 хонь болчиход шít. Энд чинь айхтар өссөн тоогоод байгаа хгүй юу. Тэгэхэд бусад аймагуудыг хар одоо өмнөгөө хөл 29 дорног бусад аймагуд бага байгаа хгүй юу. Тэгэхээр инлүүгөө орох хамгийн одоо анхны алхам нь бид яах вэ? Малын тоогоо буулгах, эдийн засгийн эргэлтэнд оруулах, төл малыг ирээд байгаа шүү бүр. Эр суугаас гадна төл малыг эдийн засгийн эргэлтэнд оруулах. Ялангуяа тэр одоо юунуудыг, хургуудыг. За бэлчээрийн хөрөлцөө хангамж бол манад бол ерөөсөө л ийм байдгийг. Аймгийн дөнгөөр бол 2 сая 514,521. За өвөл ховрын бэлчээрийн 1 га-гийн дундаж ургац
тухайн жилээсээ шалтгаалаад одоо өөр өөр нь өнгөрсөн жилд бол 5.7 байсан байна. За нийт ургацаараа бол одоо сая 319 мянган тоон бол байх боломжтой гэж хэлтэл манай дэч одоо 3 сая 700 ирвэл ингээд явцсан 8.2 дахин нэмэгдсэн. Тэгээ нийт ургацтай сая 319 байхад л одоо энэ одоо байгаа малдаа бодоод үзэхээр 3 сая 790,385. Тэгэхээр энэ одоо бас ингээд энэ бэлчээний маань хангамжийн хувь бол 8.2 дахин нэмэгдсэн. Давцсан гэсэн үг шүү дээ. Хүрлцэхгүй байх гэсэн үг. Тэр талаас нь ойлгоорой. За энд нэг тармилын хувь гаргаж ирж үзүүлсэн юм аа. Булган аймаг гадаад тариалантай, мал аж ахуйтай хосолсон ерөөсө 3-4 аймаг нэг шүү дээ. Тэгтээ жигд ингээд маш сайн одоо хосолсон авч явж байгаа аймаг нь бол Булган аймаг аа. За малын тэжээлт тариалтыг та бүхэн дэс хар. Тэгээ 2019 онд одоо 313,113 га талбай тариад 5,948 тонны хурааж авч ирсэн байна. 2020 онд 3,592 га талбай тариад 10,918 авч ирсэн байна. 2021 онд 5,536 тариад 19,921 тонныг авч ирсэн байна шүү дээ. Жил болгон бидний энэ ногоон тэжээлт тариалт нэмэгдээд байгаа нь өнөөс шалтгаалж байна. Нэгдүгээр бэлчээргүйгээс шалтгаалж байна. Бэлчээрийн хангамж дутагдж байгаа шалтгаалж байна. Нэг талдаа, нөгөө талдаа бид малаа бас тэжээж сурсан байна. Малдаа бас шим тэжээл өгдөг болсон байх гэсэн. Энэ одоо тийм ээ, тэжээл өгдөг болсон байна гэсэн асуудал харагдаж байгаа маа. За, малын үйлдвэр усаа ашиг сүмийн сайжлах чиглэлээр бол Булган аймаг бол нилээ эртнээс хөдөлж ирсэн. Та бүхэн мэднэ. Бид одоо бас энэ шинэ өдөө хөтөлбөрийг босруулж ирснээс хойш хэлтүүлэгч малаар нь одоо хангах арга хэмжээнүүд явсан. Дахахад аймгийн төвөөс хойтлын 8 сумыг бол хонийн нь бол дарахтаар ямаагийн нэртми хараар гэж ингэж одоо оруулж ирсэн. Үхрийн сэлэнг үйлдвэрийн бухаар үндсэн шалжуулагч ана ашиглана. Тэгээд одоо сэлэнг үйлдвэрийн гүнжаар бухаар хангаад яваад байхад манай одоо мал 100% одоо сэлэнг үйлдвэр болох юмаа гэсэн юм үү. А гэхдээ энд нэг өөр бас нэг зүйл байгаа шүү. Тэр нь юу гэхээр сонгож үржүүлж болно гэж байгаа. Та өөрөө сонгож үржүүлж болно. Сүүний чиглэлийн аж ахуйн үхрийг бас сонгож үржүүлж болно. Махны чиглэлийг дангаар нь сонгож үржүүлж болно гэсэн ийм юмнууд бас энд нь явж байгаа гэдэг хэлий. За. За тэр манайхны шинэ өдөө хөтөлбөрийн хүрээнд бол хийгдсэн гэрпорт үйлдвэрийн бухнууд, гэрпорт сэлэнг үйлдвэрийн үнэ, гэрпорт үйлдвэрийн бухны дундаас гаргасан F1 буюу 1-р ирлизээр хангасан ийм юмнууд явж байна. Хойд бүсийнхэн суунд бид хангах ажлуудыг зохион байгуулсан. За ийм арга хэмжээнүүд зохион байгуулагдаад явсны үр дүнд одоо 1.7 мянган өсвөр хөтөлбөр сонгон тавих ажлууд хийгдлээ гэж үзэж байгаа. За Монгол Улсын засгийн газар өсөлтөө хөгжүүлэх хөгжлийн үзэл баримтлалтаа уйлдуулаад бэлчээрийн нөөцийн менежментийг сайжруулах, за тодорхой бүс нутагт газар тариалантай холбоотой эрчимцэн аж ахуйг хөгжүүлж, импортыг бууруулах, хүн амыг хөрөлцөхөд чанартай хүнсээр хангах томоохон зорилтуудыг хөгжүүлэх чиглэлсэн дистрат арга хэмжээнд авч эхэлсэн. Гэдэг хэлий. За энд нэгэн зүйлийг тодруулж хэлье. За өнөөдрийн байдлаар юу байгаа юм бэ манай аймаг дээр, тийм ээ? Махны үхрийн нэг аж ахуй нэгж 5 иргэн 515 толгой хүртэл байна. Нарийн найвт, нарийвтэр хоостой ноост хоньны нэг аж ахуй нэгж 200 толгой хамтал байна. Нарийн нарийвтэр шүү. А зүгээр тэр яг дахад баяд гэд ингээд манайхны өөрсний маа нэг сонголт үржүүлж байгаа бол одоо энэ бол тоон бол өөр гарч ирнэ гэж. Сүү махны үхрийн нэг аж ахуй нэгж 12 иргэн л байна. Тахианы 2 аж ахуй нэгж, за нэг иргэн байна. Сүүний үхрийн нэг аж ахуй нэгж, за ерөөсө 57 толгой хүртээ. За зөгийн аж ахуй гэдэг ингээм юм байна гэдэг хэлж байна. Одоо цаашид бид яах вэ? Цаашид бид яах вэ гэж байна. Мал аж ахуйн салбарын эрхэм зорилгод төрүүн би тэр эрхэм зорилго гэж хэлсэн шүү дээ. Тэрэн дээр хүн амыг эрүүл аюулгүй мах сүгээр хангах заасан шүү дээ. Эрхэм зорилгод юм. Тэгэхээр энд малыг эрүүлжүүлэх ажил хамгийн ихний ажил бол байгаа үү? Малыг эрүүлжүүлэх ажил. Эрүүл малаас авах ашиг шим одоо эрүүл малаас авах ашиг шим нь бол өндөр байх нь угаасаа ойлгомжтой шүү дээ, тийм ээ. За эрүүл малд чанар, мал чанартай төл гаргах мөн адил одоо бодиттой. Тийм ээ. Эрүүл бүсээс мал гаргах буюу зах зээлд нийлүүлэх нөхцөл бүрдэж байдаг гэсэн ийм юм одоо нэгдүгт гарч ирчихэ.
Энийг нөгөө талаас нь бас харах хэрэгтэй. Яг нэг талын өнцгөөс нь харж болохгүй гэж харуулах гэж энийг би бэлдсэн. Чанартай эрүүл чирэг бие цогцтой төл хүлээг авч чадвал эрүүл сүрэг бий болдог байхгүй юу? Эрүүл сүрэг бий болдог. Өвчлөмт хий тэр ийм сүрэг байхгүй болдог байхгүй юу? Тэгэхээр би юу ч хэлэх гээд байна вөхөр энд үржлийн тий бий болдог. Тэгэхээр сайн төл авахын тулд сайн хэлтүүлэгч ашиглах нь зүй ёсны асуудал болчиход байна. Сайн хэлтүүлэгч ашиглах нь. Тэгэхээр энд одоо үржлийн ажилгүйчлэх нэг шаардлагатай асуудал мөн үү гэдэг нэг бас харагдаад эхэлж байна. Одоо бидэрт үржлийн ажилгүй байхгүй байгаа шүү дээ. Аймгийнхаа хэмжээнд 7 ажилгүй нэгж дэвд. 75 баг дээр 75 ажилгүй нэгж байх шүү дээ. 7. Энэ нь өөрөө мах үйлдвэрлэлд онцгой нөлөөлөж байгаа. 1 кг хоньны махан дээр би түрүү хэлжээсэн 640 мянган хонь зах зээлд нийлүүлдэг гэдэг. Нийтдээ сая 200 сая 300 мал эдийн засгийн хэрэгэлтэнд оруулдаг гэдэг манай аймаг. Ганцхан хонь дээр нь бодоод үзье. Нэг хоньыг 640 мянган хоньыг нэг голуусан дээр 3 кг мах нэмэхэд л манай малчдын карманд 9.6 тэрбум төгрөг орж ирж байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ хэлтүүлэгч малаар нь сайжруулаад тахад багада 3 кг шүү дээ. Багада. Түүнээс ч эн чинь өөрөө бүр 10-15 кг нэмэх юм тооцоотой юм. Тооцоотой. Тийм учраас бид үрлийн аж ахуйн нөхцөлүүдийг олноор байгуулах хэрэгтэй. Эрүүл малтай болбол одоо малыг зах зээлд нийлүүлэх боломж өөрөө бүрдэн бас. Эрүүл малтай байвал тэртээд үгүй эднийх эрүүл гэдгээр гарч ирж байгаа учраас тэр боломж нь бүрднэ гэж харж байгаа. Мал эмнэлэг үржлийн нөхцөлүүдийн адил мал эмнэлэг үржлийн мал эмнэлэг үйлчлэгээний нөхцөлүүдийг төрөөс маш их хэмжээний дэмжлэг үзүүлдэг. Тодорхой хэмжээний үйлчлэгээ явуулсан дарууд мөнгөний дэмжлэг үзүүлдэг, үйлчлэгээний хөлс өгдөг. Мал үржлийн нөхцөлдөр ийм асуудал байхгүй. Тэгэхээр энийг төлөв бодлого суулгах хэрэгтэй. Ийм ажлыг бид төлөвлөх ёстой. Энд чинээс энэ юм гаргаад энэ улсын хурлын гишүүндээ бусад хүмүүстээ ингээд тэнийг хилээд яваад дамжуулаад цааш нь хөргөөд өгөөч гэдэг хэлэх юм шиг. Та бүхэнтэй ярьсныхаа дараа би бас та бүхнээс гарсан санал болгоомжуудыг шийдтгээд хүнсүүд ээж хоо хөнгөө үйлдвэрийн яамд хөргүүлнэ. Ийм юм арга хэмжээнүүд зохион байгуул хүмүүсийн санал болгох юм байна гэдэг. За дараагийн нэг арга хэмжээ. Малчин. Малчин чэнжид малаа өглөө. Малчин чэнжид малаа өгөхт нь манай мал эмнэлгийн одоо нэгжүүд эрүүл за малын ямар нэгэн эм тарианы үлдэгдэлгүй гэдгийг нотолж чадчих байгаа. Маш сайн ажиллаж байгаа, чадчих байгаа. Тэнчинээс гараад чэнж дээрс очиод чэнжэс тэр суур дээр очиж. Тэр цаан тэр суурууд дээр шууд авсуудалж авсан бүх мал борлдгүй. Сагт үнээс дээрч болдог. Энэ хугацаанд энэ малуудад маш их хэмжээний тариа хийж. Тэр чэнж үт чинь малын эмч биш шүү дээ, энэ хүмүүс чинь. Мал эмнэлгийн эм тариаг маш юу хяналтгүйгээр худалдаж байна. Тарг гэдэг тариа тарьж байна, Евомик гэдэг тариа тарьж байна, туулга өгж туулгаж байна. Өнөөдөр туулгачаад маргааш нь өнөөдөр тарьчаад маргааш нь хүн хонь авьяагаа яваад очихт нь өгж юм. Хамгийн аюултай юм энэ байл. Хамгийн аюултай. Хэрэглэгч нар дэнжээрээс авч байгаа байхгүй юу? Тэгэхээр энийг хідүүлээ яах хэрэгтэй юм бэ? Энийг бид нар өөр болгох хэрэгтэй. Өөр болгохдоо болгоомжтой өөр болгох хэрэгтэй. Та нар бид энийг хийх хэрэгтэй. Доотлихын малчнаас сумын мал нядлагын цэг гэж юм үү те? Мал нядлагын цэг дээр нядлага хийнэ. Сумн дээр. Тэгэхэд танаа сумын мал юм, танаа багийн мал юмч батын мал өнөөдөр нядлагаанд орох боломжтой гэдгийг мэдж байгаа учраас эрүүл малыг нядлагаанд оруулж байгаа. Орсон малыг нь бид нэр шууд хөргүүртэй зориултын техникээр нь тэр хэрэглэгч нь хөргөх. Энэ л алга хэмжээ хийчих юм бол бид нэг хүнсний айл байдал гэдэг яригадаад байгаа энэ малын эмийн тосгүй хэрэглээ гэдэг нь яригадаад байгаа. Энэ асуудлыг бол бид шийдчих юм аа. Шийдчих. Тэгэхээр энэ дээр одоо хөрмөг тавиад сумууд дээр хийх ажилчдыг зохион байгуулбал болох юм аа гэж хараад байгаа. За энэ дээр нэг нь өнөөгийн байдал та бүхэн хар. Тэр тод ногоон, хотөг өндөр тэрэн дээр ганцхан махны үйлдвэр байна. За тэр цээх гэж байгаа булган сум дээр нэг цээх байна. Цэг гэж байгаа дашин чилэндийн сум дээр нэг нядлагын цэг байна. Тэгтээ стандарт хангаагүй цэг байна. Өөр юу ч байхгүй болгонд. Харта 16 сум дээр ч юм л хэлгэн тосхон дээр нэг байгаа. Тэр нь жижиг болохоор ингэчээ. За тэртэл дараагийн цаашид гэдгээр нь хараарай. Тишгийг шаруулгах гээд байгаа. Тэн дээр нь нядлагын цэг байгуулъя. Энэ шарууд нь ингээд бүгдээрэн дээр нь ингээд нядлагын цаг байгуул. Ингээд одоо Эрдэнэт, Дагхан, Улаанбаатар хот гэсэн энэ чиглэлүүдэг чиглэлдээ эрүүл хүнсээ хөргий. Эрүүл махлаа. Энэ нь өөрөө
урд бүсийн сумд нь бол Улаанбаатар хот руу энэ Эрдэнэтийг тойрсон сумд нь Эрдэнэт рүү зарим цаашаа Дахан лөө булганыг тойрсон баруунхлын сумд нь Амбийн хонд руу нийлүүлнэ гэж. Ийм л бодлогоор булган сум дээр байрна махны үйлдвэр байрна тэр урд дашин жилэн дээр махны үйлдвэр барья гэж байгаа. Энэ нь өөрөө манайхны энэ бодлого тусаад явж байгаа гэж шүү дээ. Босоо тэнхлийн дагуу ийм махны үйлдвэрүүдийг барья. Хоёр талаас нь ингээд мал ядлагааны зүгүүд дээр ингээд зөөгөөд ингээд явуулъя гэсэн ийм л арга хэмжээ гэдэг зохион байгуулах гэж байгаа шүү. За бид ер нь цаашдаа ер нь ямар боломж угаад байгаа. Оросын холбооны улс болон бориод улсад бид мах нийлүүлэх боломж байна. Эрвэл байвал боломж байна. Авъя гэж байна. Авъя гэж. За манай дээр хутг өндөр суман дээр үйл ажиллагаа явуулж байгаа булган мах маркет гэж энэ юу байгаа? Үйлдвэр байгаа. Эднийх одоо Түрк улс руу гаргаж байгаа шүү дээ, тийм ээ. Түрк руу гаргаж байна. За өөр бусад одоо бүтээгдэхүүнээ үйлдвэр бүтээгдэхүүнээ Хятад руу гаргах боломж байгаа гэж хараад байгаа хгүй юу? Энэ талаар одоо манай анга доктор маань бидэнд бас нэлээ гарах гац гаргалгааг нь хэлж өгнө. Та нар энэ дээр нь аягүй их анхааралтай сонсороо. Эхлээд мал аж ахуйн өнөөгийн нэг нөхцөл байдал ямар байгаа нь булган юу ямар шиг хаан гэдэг нь та бүхэн танилцуулж байгаа шүү. Эний дараа ингээд системтэйгээр ойлгох дарааллаар ингээд явж байгаа гэдгийг ойлгоорой. За бусад улс гэж 3 дахь орныг хэлээд байгаа юм л. Тэр нь бас одоо анга доктор яриан дээрээс гарнаа гэж ингэж ойлгоорой. Юу нь бол манайх бол дахиад бас үйлдвэрлэх гарах. Гэхдээ бид нэг юм хараад байгаа шүү. Зөвхөн одоо булган аймгаар хармааргүй байна. Бид нэр энэ бүсийн аймагуудаас бас мах авах хэрэгтэй байхгүй юу? Төв аймгаас, Өвөрхангай аймгаас, за Хөвсгөлөөс, Арангагаас татан авалт хийж эндээ бид нар борлуулалттай хэдгэлж байх ёстой гэдэг нь хэлээд байгаа. Аймгийнхаа төв дээр хөдөө аж ахуйн үйлдвэрчлэлтийн бүсгээ 56 газар бид нар авт тавьсан. Одоо энэ дээр хөрөнгө авахгүй зогссон байж тэн дээр байхгүй. Тэгэхээр одоо бид яах ёстой юм бэ? Аймгийнхаа төв дээр махны үйлдвэр байх ёстой тийм үү? Мөн одоо энэтиг амруулаад хүнсний зориултын одоо цойрнуудын хөргөлтийн цойрнуудыг ийм хэмжээний байрхах ядлахтай гэдэг юм хэлээд байгаа. Ирэхцүү орчин шинэ босруулах за энэ яг мал аж ахуйн хөгжлийг дэмжих тухай гэдэг. За хүний нөөцийн бодлого дээр яах юм? Бүх суман дээр ч үнсний мэрэгчлэн байхгүй. Монгол улсын хэмжээд ийм болж байна одоо. Энэ тэгэхээр тэр нөгөө үдэ аж ахуйн талаар үдэ аж ахуйн тухай хууль гэж тэр дээр оруулах хэрэгтэй. Хүнс яриалдаг, хүнс яриалдаг. Итгэл юм аа яриалдаг. Яг ямар юм байх, яах юм стандарт нь урах юм байх. Нөгөө хяналт тавих, яг газар дээр нь ажиллах хэрэгтэй. Мэргэжлийн хүн байхгүй болчих. Ийм болчих. Манай дээр яаж тасаг дээр мал аж ахуйн 100 хүн байна. Нөгөө төл дээр агроном хүн байна. Гурав дахь дээр нь жидүү харивцсан эдийн засгийн хүн байгаа шүү дээ. Тэгээ хүнсээ хайцсан. Хүнс. Нөгөө төх нь одоо ямар цаг хугацаатай юм болж байгаа юм болоогүй юм уу? Энэ одоо Монгол улс хэрэглэх болсон болов уу? Тэгэхээр энэ жигэл төр хүний нөөцийн бодлоготой энэ одоо үнсийн мэрэгчлийн сон болгон тэй болох хэрэгтэй юм уу таа. За тавтуртай хөгжөвлчээр юм аач хүү гэдэг. Ер нь бол одоо бид маш их хүнд хүчмөр хөдөлмөрийг эрхэлдэгч гэсэн манай малчид эрхэлдэгч гэсэн тухайн нөхцөлдөө тохирсон мал маллагаа хийхгүй юм бол бэлчээргүй болоод эхлэхин цагт малгүй болоод эхлэнэ л гэдгийг л онцгой анхаарах цаг болсон. Хувийн өөрийн өмчийн хөрөнгө би хідэн малтай байх нь миний дур гэж ярьж байна. Маш их хэмжээгээр над руу дайрлт ирсэн. Чи яхаараа мэтрийн малын тоотлогыг бууруулна гэдгийг энэ гэж. Эн чинь өөрөө эдийн засгийн үнсхий чинь тооцч үзээд игээд эргээд болхоо хайчих юм байна да гэж хараад бид энэ чинь малын тоог нь буулгая та. Чанарыг ахиулъя та. Нэг малаас авах шим нэмэгдүүлэх та гэдэг бодлогоор ороод явж байгаа ажил баггүй. Түүнээс хой хүний тэр малын тоотлогыг бууруулад байгаа та гол нь биш юм ба. Та бэлчээргүй л малгүй гэдгийг хатуу ойлгох хэрэгтэй. Цаашаа очиод манай энэ мэрэгчтнүүд, манай энэ малчид, за бизнес эрхлэгч нар, төрийн байгуулгын хүмүүс мөн яг өөр өөр хэн гэж очиод энэ тухайд ярьдаг байх хэрэгтэй. Ийм нөхцөл байдал үүсээд ингэж байгаа юм байна штэ тамина гэдгийг хэлдэг байх. За тэр эрчимтэй аж ахуйнууд, за мал үйлчил, мал эмнэлэг, түүхий бүтээгдэхүүн үйлчилт гэдэг зэн энэ юмнууд бол хийгдэнэ. За мал аж ахуйн салбарын нөхцөл байдал дээр нэг эдгээр юм хариулах юм. Миний хугацаа болсон үгүй. За бодит үйлдвэрлэл байна. Бодит үйлдвэрлэл байна. Бодлогын тодорхой бүрдэлт бол байна. Төрийн нэмжлэг байна. Одоо хуйлтаа болох хэрэгтэй. Тэгвэл энэ давадлал нь одоо яг ингээд гүйтлээ.
төрийн бодлогод боломж төрийн бодлогод тосгосон зорилго зорилтыг хэрэгжүүлэх тийм механизмуд нь байна. Бид дамжуулаад байна. Сум булгандаа мэдлэлтэндээ болоод байна. Цаашаа багийн даргалгаа чиглүүлээд малчтын зөвлөгөө хийгээд энэ юмуудыг хийгээд байна. Хөрөнгө оруулалтыг номчтой төлөвлөж үр ашигтай зарцуулах сам үрдүүлэх ийм асуудлуудыг бас хийж зүйтэй байгаад байна. Хувийн бичлэг хөрөнгө оруулалтыг татах хэрэгтэй байна. Махны үйлдвэр байрлах боломж байна. Булган аймгийн нутаг дэвсгэр дээр тог цахилгаан зам нь очсон газрын гаргачихсан усын авиаччсан тийм бэлэн газар байна гэдэг. Тийм ээ махны үйлдвэр хийвэл гэдэг. За тэгвэл тэнд сул тал гэдэг. Малчид малдаа хөрөнгө оруулалт хийдгүү гэдэг. Энийг давуу тал болгоё. Сул тал биш болгоё. Нөгөө төлөв рүү оруулах хэрэгтэй. Яаж хөрөнгө оруулалт хийх юм? Тэр шилдэг хэл төлөвчүүдийн авч тавь. Малынхаа тоотлогоо, тоот эргэлтийн тооц зүүз. Энд чинь бэлчээр хийж байгаа хөрөнгө оруулалт чинь малдаа хийж байгаа хөрөнгө оруулалт гэж ойлгоё шүү. За бэлчээрийн хуваартай ашигладгүй. Одоо ашигладаг болъё. Үнжүүдэг болъё. Нэг дор маш их хэмжээгээр нотголж бууж дээ, тий? Ингээд бэлчээр талхалдаг. Дахин буудаг. Нэг дор хавар гарч ирэл намар ортол тэндэ байдаг. За малаа бэлчээртэй тохируулдаг гэдэг юм байгаа шүү. За тэгээ эрсдэл гэж байгаа. За эрсдэл гэдэг нь яг нөгөө тийш нь давх бай, дав оруулах бай. Уур амьсгалын өөрчлөлтийн нөлөөлөл гэж байгаа. Энэ бол угаасаа Монгол Улс битгий дэлхий дээр байгаа асуудал. Энд нь тохирсон малтай байх. Энд нь тохирсон тийжэлийн маа бэлддэг байх. За байглаас шууд хараат байдал гэж байгаа. Энэ нь бэлчээр цас ган гачиг зод турхан гэсэн юмнууд. Тэгэхээр энэний эсрэг бид нар өөрсдөө бэлддэг байлтай тийм ээ. Нөгөө ногоон дижитал тариалттай нэмэгдүүлье гэж. Тариалгийн талбай өнжөө орхисон талбай. Нэг жил тариад нэг жил өнжөөдөг шүү дээ. Тэгэхээр тэр өнжөөж байгаа талбай дээр улаан буудлын нөгөө талын сэлгэлтэндээ ирнэ гэж байна. Тэрэн дээр ногоон дижитал тарья. Энийг дотооддоо зохион байгуулалтаа хийя. Манай аймаг ялангуяа энийг бол маш сайн хийж байгаа. Боломжтой байгаа зам нутгатай. Хийгээд эхэлж байна. Одоо энийг бүр түгээх хэрэгтэй. Түгээх хэрэгтэй. Инх юм бол энэ ч нийшээ боломж дүүгээ ороод явчихнаа. За үйлдвэрлэж бүтээгдэхүүн аюулгүй байдлын хамлт бол одоо бас хангалтгүй байдаг. Энийг одоо тэр хангалттай болгох тэр хүнсний мэрэгчлэнтэй болоод явчвал бид ингээд нөгөө талтаа арчнаа гэж ингэж ойлгох хэрэгтэй. За ингээд анхаарал хандуулсан баярлалаа. Тэгээд та бүхэн маань өнөөдрийн энэ форум дээрээс нэлээд юм юмнуудыг тэр системтэйгээр нь ойлгож авч эргээд асуулт хариултан дээр эндээгээ холбогдуулж бас асуулт хариултаа асуугаарай гэсэн юм бас зүйлийг хэлийг ингээ баярлалаа. За махны экспортын шин боломж Булган аймагт гэдэг одоо энэ форум хилцүүлгийн бас гол ихтгэл бол яг орон нутгийн төвшөнд ямар бодлого барьж байгаа, ямар чиглэлөөр явж байгаа, яаж гүсчилж одоо бодлогоо хуваарлаж явж байгаа вэ гэдэг энэ мэдээлэл бол маш чухал. За тэгэхээр амглан дарга маань бол үдээс хойш хилцүүлэг хэсэг дээр панелистээр сууна. За тэгэхээр яг тэр үед нь бол яг саяны ихтгэлтэй холбоотой тодруулга асуулт, яг өөрийнхөө сумтай холбоотой бас асуух бодлогын юмнууд байл манай хүмүүс тэмдэглэж авч байгаад асуухан зүйтэй гэж бас сануулъя. Ингээд ихтгэл хэлцээс амглан дарагтай баярлалаа. За хуваарийн дагуу хөтөлбөрийн дагуу дараагийн ихтгэл хүнсний хангамж аюулгүй байдал ба махны экспорт гэдэг сэдвээр улсын хурлын гишүүн жижиг дунд үйлдвэрлэлийн дэд хорооны дарга хүнсний хангамж аюулгүй байдлын төр хорооны дарга Батэрдэн гишүүн таныг урьж байна. За тэгэхээр өнөөдөр бид нэ махны экспорт холбоотой асуудлаар форум хийж байна. За маргааш жижиг дунд үйлдвэрлэл, Булган аймагт жижиг дунд үйлдвэрлэл, за цаашдын чиг хандлага хөгжих боломж гэсэн ийм чиглэлээр дахиад бас нэг форум хэлцүүлэг хийе. Тэгэхээр бас ойрын өдрүүдэд энэ жижиг дунд үйлдвэрлэлтэй холбоотой асуудлаар ерөнхийдөө бид нар бас нэг ганц хоёр алхмууд хийх юм боломж гарах болов уу гэж найдаж байгаа юм байна. За би 2016 оноос эхлээд та бүхнийхээ итгэлээр одоо хоёр удаагаа улсын хурд сууж байгаа. За тэгээ энэ хугацаанд одоо миний ярьж байгаа асуудлууд бол үндсэндээ жижиг дунд үйлдвэрлэл.
За мал аж ахуйн талын чиглэлийн асуудлууд. За тэр цумаа одоо энэ шинэ хөдөө хөтөлбөрийг хэрэгжүүлэх талаар л ярьж байгаа шүү дээ. Тэгээ уг нь бол үндсэндээ миний үндсэн мэргэжил бол автын инженер, дэд үтсийн чиглэлээр ажилладаг, тэр зам тэврийн чиглэлээр ажилладаг. А ер нь одоо гişin босноос хойш ярьж байгаа асуудлууд нь дандаа энэ жижиг дунд үйлдвэрттэй холбоотой асуудал. Анх энэ шинэ хөдөө хөтөлбөрийг хэрэгжүүлэх гээд анх харсан зорилго бол ерөөсөй жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх гэсэн шүү. Тэгээ жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлнэ гэхээр үндсэндээ бүх зүйл одоо хөнгөн үйлдвэр хөгжүүлнэ гэхээр арьшир, ноос, ноолуур гэдэг ингээд хөдөлөө очдог. За хүнсний үйлдвэрлэлээ жижиг дунд үйлдвэрлэлээ хөгжүүлээ, хүнсний үйлдвэрлэлээ хөгжүүлээ гэхээр явсаар агаад нөгөө тэнд дахиад хөдөөгийнхөө үйлдвэрлэлээс авахулдаг. Нөгөө сүв одоо махнаас тос махнаас авахулаад ингээд ерөөсөө анхныхан бид нар үйлдвэрлэл болоод ерөөсөө хөдөөнийхөө үйлдвэрлэлийг сайжруулээ. Хөдөөдөө хөгжлийн бий болгож яваад явъя гэдэг утгаараа шинэ хөдөө гэдэг үйлдвэрлэл одоо хөтөлбөр маань бол эхэлсэн шүү дээ. Тэгэхээр шинэ хөдөө хөтөлбөр дотор бол энэ махны экспортын холбоотой асуудлууд, мал махтай холбоотой асуудлууд, малынхаа одоо ашиг шимийг дээшлүүлэх гэдэг одоо нэлийн том зүйлүүд бол орж иж байгаа. За тэрний нэг нь бол одоо ингээд энэ хүнсний хангамж өнөөдрийн одоо хүнсний хангамж аюулгүй байдалтай холбоотой асуудлууд байж байгаа маа. За. За ингээд үнтэй уялдаалгаар бол хүнсний хангамж аюулгүй байдалтай холбоотой асуудлыг бол зайлшгүй дуртаж явах зүйтэй байх гэж бодож байгаа. За та бүхэн мэдж байгаа улсын хурлын 22 оны 36 дугаар тогтоол гарсан. За энэ тогтоолын үрэнд бол Монгол улсын ерөнхийлөгч хүнсний хангамж, хүнсний үйлдвэрлэлийг нэмэгдүүлэх. За 19 төрлийн бүтээгдэхүүнийг дотооддоо үйлдвэрлэдэг болжээ гэж. Өөрөөр хэлбэл дотоодын хүнсний хангамжийг нэмэгдүүлэх гэдэг. За энэний өмнө би одоо Монгол улсын ерөнхийлөгчтэй засгийн газрын хүрээнд ажиллаж байсан. За тэгэл орж одоо бас өөрт нь одоо танилцуулаад таны одоо засгийн газрын хүрээнд ажиллаж байсан шинэ хөдөө хөтөлбөрийг жоохон өргөжүүлээд явмаар байна. Хүнсний хангамжтай холбоотой асуудал. За нарийн яруу цааталтаа ядуурлыг бууруулах, ажлын байрыг бий болгох, за аж ахуйн нэгжүүд болон иргэдэд дэмжих ийм асуудлууд байгаа гэдээ. Тэгээ энэ ард ирнэ нь бол энэ Монгол Улсын ерөнхийлөгчөөс хүнсний хангамж, хүнсний аюулгүй байдлыг баталгаатайлах чиглэлийн хөтөлбөр гарч ирсэн. Та бүхэн мэдж байгаа одоо та бүхний ширээн дээр байж байгаа шүү дээ энэ хүнсний хувьсгал хийх. Тэгэхээр энэ хувьсгал хийж байгаа энэ асуудал дээр бол улсын хурлаас бол тодорхой дэмжлэг гаргаад явъя гэдэг үүднээс улсын хурлаас бол төр хороо байгуулсан байна. Хүнсний хангамж аюулгүй байдлын төр хороо байгуулад тэгээд миний бие ахлаад сая бол ингээд ажиллаад сая тайлангаа бол тавилаа. За энэ хүнсний хангамжийн хүрээнд бид нэр төрүн ярьсан 19 нэг төрлийн бүтээгдэхүүнээ нэгдүгт бол одоо дотоод хангая. За энэ хүрээнд нийт 1.7 их найт төрийн санхүүжилтийг бол гаргах юм байна. 1.7 их найт төрийн санхүүжилтээр жижиг дунд үйлдвэрлүүдэд хөгжүүлэх, хүнсний хангамжийн, хүнсний үйлдвэрлэлтэй холбоотой асуудлуудыг шийдвэрлэх. За тэгээд одоо чи махтай холбоотой асуудлаар ярих юм бол эхлээд түрүүн одоо хин амглан дарга ярьлаа шүү дээ. Үржлийн цэгүүдэд ядаж байгуулъя. Махныхаа чанарыг сайжруулъя, малынхаа чанарыг сайжруулъя. Мах бэлтгэлээ сайжруулъя. Эрүүл мэндийн асуудлуудыг оруулъя. За ногоон тийжэл тарья. Ногоон тийжэл тарих гэхээр чинь хаа хаан тарих юм. Ер нь бол одоо чинь газар тариалан тоолболт асуудал дээр Сэлэнг, Булган, Төв аймаг гэж ерөөс нь яг үндсэндээ бол манай гурван аймаг л гэж байгаа шүү дээ. Тэгэхээр Булган аймгийн хувьд бол энд бол асар том боломж болж байж байна. За тэгээд одоо махны чиглэлийн үйлдвэр угсаагаа сайжруулъя. Үхэр болон хоньныхаа одоо үйлдвэрийг сайжруулъя. Махны одоо дэд үсгийн асуудлуудыг бол чанарыг сайжруулаад ингэж явъя. За дээрэс нь дэд үсттэй холбоотой асуудлууд гэхэд тэгээд одо зам харгуугийн сайжруулахаас ахуулаад наад зах нь. За тэгээд одоо ногоон тийжэл тарихад та бүхэнд нэг одоо техник тоног төхөөрөмж нь байгаа мó үгүй юу? За тэгвэл техник тоног төхөөрөмжөд ямар одоо техник тоног төхөөрөмжөд дэмжижээж жишээ нь малын одоо ногоон тийжэл тарих тийжэлийн үйлдвэр байгуулах. Гэт ингээд ерөөсө бүхэлд нь миний яриад байгаа 1.7 их найт төгний одоо дэмждэг орж ирж байгаа. За яг энтэй уялдуулаад та бүхэн одоо ер нь одоо өнөөдөр ийм миний ард дээр одоо ангарын ихтгэлийг хүртэл сая амгалан даа хэлдэг шээ анхаардаг хэдүүлээ сонсоё. Тэгээ энэ дээр би нэг зүйлийг анхаардаг хэлэхэд шаардлагатай хөрөнгө оруулалт бол 1.7 их найт төгрөгийн ийм санхүүжилт байна. Энэ бол асар их мөнгө шүү дээ болсон. Тэгэхээр энийг явуулаад яг бид нар нэгэн олон их үсрүүдээс нэгдүгт одоо гаргаж. За хоёрдугаар саяны бидний миний одоо тэр ахалсан төр хороо байгууллаа шүү дээ. Хүнсний хангамж аюулгүй байдлын төр хороо байгуулад 18 гишүүнтэйгээр
байгууллагад ахалсан төр хороо байгууллаа. За энэ төр хорооноос гаргасан нэг том шийдвэр бол юу вэ? Одоо энэ жилийн Монгол улсын 2023 оны төсөв дээр 1.339 тэрбум төгрөгийг улсын төсөв дээр зээлийн хүүнд тавьсан. Зээлийн хүүнд 1.3 тэрбум төгрөг. Аюу 139 тэрбум төгрөг. Тэгэхээр жижиг дунд үйлдвэрлэл буюу одоо хөдөөж хүн үйлдвэрлэл таавгын зээл олгоё гэж. Зээл олгоё. Тэр зээлийнхээ одоо бид нар чинь 3% зээлгээр нэлээд явлаа шүү дээ. Хэрвээ 3% одоо өнөөдрийн байдлаар бол одоо хүн маань нэлээд өсөөл явж ах шүүгээ. Нэг 15% таа бол одоо банкны их усрээр одоо зээл олгоё гэж үзвэл энэ нь 10% жишээ нь бол улсын миний төрөний улсын төсөвдөө тавьсан 139 тэрбум төгрөгөөр бол 10% нь бол улс төлчин гэж. Тэгээ та бүхэн дээр бол ямар ч байсан нэг 5 хүртэл хувьтай зээл бол очно гэж. 5%. За тэгээ хэрвээ 139 тэрбумт улсын төсөвдөө тавьсан 139 тэрбум төгрөг 10% гэж үзэх юм бол хэрэв үзэх юм бол цаана 1.380 төгрөгийн зээлийг бид нар одоо хөдөө аж ахуй болон энэ хүсний үйлдвэрлэлд гаргах юм боломж олдсоо гарч ирж байгаа. За одоо бас буцаж очиод нэг ажлын хэсэг гаргана. За энэ зээлийн хөрөнгийг ер нь бол банкны их усрээр бол уусгах гэж байгаа. За банкныхантаа бол уулзсан, ярилцлага хийцэн. Одоо нэг ажлын хэсэг байгуулад бас миний бие ахлаад ажиллах бах. За энэ их усрийг бол гарах банкныхантаа ажиллах нэг ажлын хэсэг гаргана. За тэгээ энэ жилдээ бол ямар ч байсан хэдийн хэмжээний гарах юм ямар ч байсан 1.380-аас бол ядаж талын их усрийг гаргаад явуулна гэж байгаа. Тэгэхээр нь бол нэг 700-аад бидний тооцоолж байгаагаар бол 700-аад тэрбум төгрөгийн ямар ч байсан их усрийг бол би гаргана. Бид бол гаргана. За тэгээ эндээс бол таа бүхэнд очиж байгаа нь бол нэг 5 хүртэл хүүтэй. Ийм зээл бол иргэдийн гар дээр очих юм. Тэгэхээр одоо чинь үйлдвэрлэгч маань таа бүхэн маань энэ дээр юун дээр авах хэрэг хүүхээр энэ зээл хэрвээ гарлаа гэж тохиолдол бол дахиад нөгөө нэг банкар дамжиж байгаа банкны их уср учир дахиад нөгөө нэг баталгаач гэдэг юм уу? Зээлийн баталгаа гэх юм уу? Одоо үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэг чинь бол баталгаатай тогтмол үйл ажиллагаа явуулж байгаа гэсэн ийм зүйлүүд чинь гарч ирэх хэрэгтэй байхгүй юу? Энийг бид нар давж ижил бас зээлүүг орно. За хамгийн гол нь миний хэлээд байгаа бол бид нар хэрвээ боломж болоод энийг 3% гаргана. 3%. Одоо өнөөдрөөс эхлээд ер нь бол зөвхөн Монгол Улсын эдийн засаг 2023 онд бол бас тодорхой хэмжээгээр өсөлт явуулна гэж үзэж байгаа. За өнөөдөр гэхэд 2% болоод өссөн 4.8% одоо эдийн засгийн өсөлтийг бол бий болчиход байна. Цаашдаа бол Монгол Улсын эдийн засаг жоохон тогтворчлох юм одоо дөрөв байдал бол бий болж байгаа. Энэ хүрээндээ бол магадгүй бид нар бол 3%-тэй гаргана болохгүй бол одоо нэг 5%-тэй гарах ийм зэйл бий болох юм шүү. Тэгэхээр энэ бас тодорхой хэмжээ 5 хүн маа бэлтгэл тавиагараа гэж. За тэгээд хүнсний төр хороо маань бол хүнсний түүхий бүтээгдэхүүний импортын хамаарлыг бууруулах, экспортын чиг хангамжтай хүнс хөдөө аж ахуйн бүтээгдэхүүний нэр төрөл, тоо хэмжээг нэмэгдүүлэх, за хүүхдийн хоол хүнсний хангамжийн оновчтой тогтолцоо бий болгох. Нин тэргүнд одоо ерөөсөд жижиг дууд үйлдвэртэй холбоотойгоор бол тэр сая би гарч ирсэн шүү дээ. Монгол Улсын ерөнхийлөгчтэй бол хамт олон энд хүнсний үйлдвэрлэлийн чиглэлүүдээр бол нэгэн олон газар одоо нөөж үйлдвэрсэн. За энэнээс бол нин тэргүнд бол чинь хүүхдийн хүнсний хангамжтай холбоотой тогтолцоо бий болгох. Наад зах нь хэд одоо бид нар сум сум дээр хүүхдийн өдийн хоолыг боловсруулдаг үйлдвэрлэлүүд чинь яг жинхэнэ одоо стандартын дагуу үйлдвэрлэл жижиг үйлдвэрлэл бий болох хэрэгтэй шаардлага бол хангах хэрэгцээ бол гарч ирж байгаа. За ингээд цаашлаад ер нь бол мал уучхын чиглэлээр бид нар малын мал амьтны эрүүл мэндийн тухай холбоотой асуудлууд бол зайшгүй авах ёстой болж байна. Миний хувьд бол одоо мал амьтны эрүүл мэндийн тухай хуулийн дээр ажлын хэсгээ ахлаад ингээд яваад ажилласан. За дээрэс нь ер нь бол малын хаан эрүүл мэндийн холбоотой асуудлууд бид нар нэг тэргүнд анхаарахгүй бол бидний мал одоо өвчтэй байгаа тохиолдолд ямар нэгэн байдлаар гадагшаа гаргана гэсэн асуудал маань ер нь бол хаалттай байгаа шүү. Тэгэхээр нин тэрүүнд бидний малын эрүүл мэндээр одоо малчид маань бол нин тэрүүнд анхаарах хэрэгтэй. Төрөөс гарч байгаа арга хэмжээнүүд дээр нэмээд одоо анхаарлын төвд бол та бүхний анхаарлын төвд бол малын эрүүл мэндийн төвд зайшгүй байх шүү. Би нэг зүйлийг ярихад малын амтны эрүүл мэндийн тухай хуулийг боловсруулад явж явах явцад хамгийн одоо малын эрүүл мэндээр анхаарч одоо нин тэрүүнд явж байгаа одоо тэргүүлэх улсууд бол Австрали, Шинэ Зеланд байж. Тэгээ Австралд очиод бид нар одоо би чинь нэг манайх бол 70 сая малтай
За тэгээд эрүүл одоо малтай айлгүй сайхан малтай тэгээд байгалийн эко ийм одоо хэдэн зуун мянган эми ургамал иддэг ийм сайхан малтай гэл ингээд олон юм ярил ингээд явсан. Хоёр өдөр уулзалт хийгээд ар дээр нь тэр одоо 30 жил мал зарсан одоо малын эмч хүн юу гэж хэлсэн хэрэг Батэрдэн гişүүнэ. Танаа малыг би ерөөхдөө мэднэ. Талаа дүүр мал хоорондоо хонь ямаа адуу тэмээ бүхдээрээ ингээд хожилдоод ингээд явж яадаг аа. Малын эрүүл мэндэ хамгаалаад ямар нэгэн хязгаарлалт хийгээд өвчтэй мал биеийн лүгээ дамжихгүй хоорондоо хожилдох ийм арга хэмжээ авч ийж мал чинь эрүүл болж ийж ядаж шүлхийнээсээ салахгүй бол дэлхийн нийт танаа малаас хизээч одоо 8 хийх тийм хаал үйл чинь бол хаалттай байх болно гэсэн. Бид одоо жишээ нь өөрсдөө бол эрүүл одоо эко малтай 60 сая мал бол одоо эмийн ургамлаа тижээгцэн тэр эмийн ургамлыг бид нар идээд одоо гайхалтай сайхан байдаг гэдэр гэл янз янз бид нар ядуунд явдаг ярэв биш шүү дээ. Энэ чинь нөгөө нэг дэлхийн нийт чинь өөрөө бүр шал ондоо болчихвол биш. Дэлхийн нийт чинь либерацлагдаад хаан юу явж байгаа хаан ямар малын өвчин гарсан байна гэдэг бүгдийг мэддэг болчихсон байна. Тэгэхээр үндсэндээ бол бид нар малынхаа эрүүл мэндийг хамгаалаад за хамаагүй мал одоо энэ тэнд одоо өвчлөл гарах юм байж болно. Гэхдээ зүүн талд гарч байгаа шүлхийг манай энд бол хизээч ирдгүй юм нөхцөл байдлыг бид нар ядаж бий болох ёстой байхгүй. Булган бол тэр чигээрээ эрүүл бүс. Ер нь байх боломжтой. Тэгвэл энэ булганыхаа эрүүл бүсийг бид нар хамгаалж чадаад тэр малын шилжилт хөдөлгөөн дээр нь анхаарал ингэх юм бол өнөөдөр Булган аймгаас одоо малын махны экспорт бол нээлттэй байх юм боломж олцоо бол жишээ байх. Тэгэхээр малынхаа эрүүл мэндээр бол бид нар гоц анхаарах юм шаардлагатай. За малынтны эрүүл мэндийн тухай хуулийн 2022 хуулийн хэрэгжилтийн тухай 2022 онд одоо дахиж ажлын хэсэг байгуулж би эргэж ийм харсан. За ингээд бидний гарч байгаа алдаа дутагдлууд дээр нь бол нэлийн анхаарах. За тэр тусмаа аймаг орон нутгийн засаг дарга нар дээр нэлийн хариуцлага үүрүүлэх юм банк орооны тогтоолыг гаргасан. За энэ дээр юу гэж ийн гэхээр одоо ч мал амьтны манай оцрон дарга маань бол онцгой анхаарах байх. Ер нь бол тухайн бус нутагтаа хэрвээ малын халдварт өвчнийг алдах юм бол тэр аймгийн засаг даргатай болон холбогдох хүмүүстээ бол онцгой анхаарал тавьж хариуцлага тооц. Гур ажлаас нь хал хүртэл арга хэмжээ авах гэдэг бол засгийн газар чинь даалгаж өгч. Ингиж ер нь бол малынхаа эрүүл мэндэд бид нар хувьсгал хийхгүй бол ерөөсөө зөүлэн гараар яваад бол бид нар болохгүй болчиход байна шүү дээ. Энэ чинь цаанаа бол хүнсний аюулгүй байдалтай холбоотой том асуудал болж байна. За дээрэс нь банк оронс гарсан тогтоолын хүрээнд нэг хийсэн том ажил бол ерөөсөө жилдээ 2 удаа малдынхаа малдаа бол вакцин жолоо гэдэг юм шийдвэр гаргасан. За энэ жилээс бол энэ 2 удаагийн хаасуудал бол хийгээд явах ёстой. Давхцуу зүгээр вакцин жолоотынхаа нэгдүгт бол тоо хэмжээ юмнууд нь бол тодорхойгүй бас гаргаж ирч чадахгүй байгаад байгаа шин 2 дугаар санхүүгийн асуудлууд гарч ирч чадаагүй байх шиг байна. Үндсэндээ бол сая улсын их хурлд бид нар хэрүүл хийгээд хэрүүл хийгээд тэгээд нэг жилдээ бол нэг 70 сая 70 тэрбум төгрөг бол тавьжээж бид нар бол энэ вакцин суултгын асуудлыг бүрий хийх ёстой байтал энэ жил чинь нэлээд 30 хэдэн тэрбум төгрөг л тавьсан байна. За ямар ч байсан шийдвэр бол жишээнд жилдээ нэг 2 удаа хавар намр вакцин жуултыг малдаа вакцин жуулт хий бүх малдаа. Тэгээд 5 жилийн хугацаанд энэ хэмжээний мөнгө тавьж байгаа 5 жилийн хугацаанд бид нар халдвар төвчнөөсөө салъя гэсэн ийм шийдвэр гаргасан. За энэ малын халдваржуулагч дүк машин гэдээ бид нар дандаа ярьдаг. Одоо ч анаа цэн дарга бол дандаа нэг булган дуул болгоц дүк машин хоёр дүк машинтай болчихыг. Жишээ нь энэ хүнсний юуны банк оронс гарсан тогтоол дээр бол бүх одоо малын эдгийн байгууллагуудыг бол тоног төхөөрөмжөөр сайжруулах юм. Ядаж ч дүк машинтай болгоё гэсэн, бүгдийн дүк машинтай болгоё гэсэн ийм зүйлүүдийг бол жишээ энэ тогтоолд бол гаргасан. За тэгээд мэдээж энэ тогтоол дээр бол малчдын бол хариуцгын албад холбоотой асуудлууд. За тэгээд одоо 3 жилийн хугацаанд ер нь бол зүйлүүд нь 5 жил явах зүйл ямаа гээд малынхаа энэ өвчнэс бол бид нэр салья гэж. За тэгээд биокомбинатаа шинчлэх, вакцина дотооддоо үйлдвэрлэх асуудлууд дээр нэлээд анхаарахад энд бол бас тодорхой хэмжээний мөнгө тавьж иж бид нар малынхаа эрүүл мэндээр анхаарах гэсэн ийм зүйл бол яригдээ явж байгаа. За ингээд хүн амын махны хэрэгцээтэй холбоотой асуудал бол ерөнхийдөө бол гарч байгаа. За тэгээд энэ дээр бол гол асуудал бол одоо манай ангар гишүүн юу өөрхийн судалгаан дээр бол үндслээр нэлийн зөвлөд хэлчих واخ. За одоо энд бол яг бидний гаргасан юунд бол
судалгаагаар дотоодын бидний махны хэрэгцээ бол 121 мянган тонн мах гарч байгаа. Замглан дараа бол сая бас тэнд тоо бол Булган аймгаас гарч байгаа тоог бол хэлсэн. Ер нь бол бид нэр гадаад дотоодынхаа хангамжаас гадна гадаад экспортоо бол хамгийн гол анхаарал асуудал шүү дээ. Тэгээ ер нь бол махны хэрэгцээ бол сүүлийн үед бол 2.8 дахин бол ихсэн нэмэгдсэн гэж байна. Ийм тооцоо бол гарч байна. За тэгээд энэ махан бүтээгдэхүүний экспортоо болтоо тоо бол яг хөө өнөөдөр энэ гол одоо экспортоо холбоотой асуудлууд бай. Сая удаа амьд дарагчлуудын тоо толгойг бол хэллээ шүү дээ. Тэгээд энэ дээр бол экспортоо холбоотой асуудлаар бол гараад ингээд явах бах. За ер нь бол бид нар махан бүтээгдэхүүний экспортыг бас нэг 2023 оны 3 сарын 1-ээр бол гаргасан ийм тоо байж байна. За тэгээ одоо энэ дээр бол адууны мах бол 8.7 мянган тонн мах экспортод гарсан байна. За нийт бол 29.1 сая ам долларын одоо ийм мах гарсан байна. За энэ бог малын мах гэхэд 0.8 за 7-ны аргаар босруулсан мах гэхэд 8.5 мянган тонн. За ингээд нийт бол 18 мянган тонн бол мах экспортод гарсан. За тэгээ 63.3 сая ам долларын одоо махны экспортыг бол өдөр хийсэн. Дөрөв амгалан даргын ярианд гарсан шүү дээ. Бид нар одоо чинь махныхаа экспортыг нэмэгдүүлэхэд эрчимчсэн мал аж ахуй дугаарыг. За тэгээд малаас гарах арьс шимийг сайжруулад 3 кг гэсэн баха. 3 кг-аар гарахад 9 тэрбум төгрөг тий. 9 тэрбум төгрөгийн ашиг бол жишээ нь бол зөрөө гарах юм боломж олцсоо жишээ гарч чад ш. Тэгэхээр бид нар бол яг энэ экспорттой холбоотой жишээ нь одоо нийт 63 сая Америк долларын экспорт гаргаж байгаа бол бид махныхаа экспортн дээр хэрвээ эрчимчсэн мал аж ахуй руу ороод тэгээд малынхаа одоо амьдын жинг одоо нэмэгдүүлээд явах юм бол ямар хэмжээний явц бас боломж олцсоо бид нар цаашаа гарах вэ гэдэг бол тэндээс гарч ирэх байхаа гэж. За ингээд экспортын одоо андра ерхийлэгч энэ доктортой бид нар ингээд яриад эдийн засгийн бид нар ингээд ярьж байхад ерөөсөө эцсийн гол зүйл бол ерөөсөө экспортын хаалгыг л онгойлгож экспортын хаалга. Та бүхэн маань одоо малынхаа одоо ашиг семийг сайжруулад ингээд малынхаа тоог толгойг нэмдүүлээл гэдэг энэ нь өөрөө цаашаа борлуулагдахгүй бол ингээд хаалга хаалттай болоод энд бидний одоо мянга одоо сайн хөдөлмөрлөөд малаа үржүүлээд бол нэмэр болохгүй болчиход байна шүү. Тэгэхээр ерөөсөө гадаад экспортлоо нэмэгдүүлэх энэ боломж улсыг л төр засаг болоод засгийн газараас бол улсын хувь засгийн газар том бодлого явуулах асуудал болчиход байна. Тэгээ энэтэй холбоотойгоор бол жишээ нь махан бүтээгдэхүүний экспортын үйл ажиллагааг сайжруулах, сахимжуулах юм аа хэмжээнүүдийг бол Монгол Улсын засгийн газараас авч байгаа. За энд бол жишээ нь мэрэгжлийн хяналтын ерөнхий газрын үйл ажиллагаанд одоо дүгнэлт хийх. За хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн яамны экспортын зөвшөөрөл олох бодлогын гэрээ байгуулах асуудал дээр бас дүгнэлт хийх асуудлууд байж байна. За ингээд нийт бол ер нь одоо махны экспортоо гаргахад бол 24 төрлийн бичиг одоо бичиг баримт бүрдүүлдэг. За тэгээ одоо дээр нь 8 бичиг баримтын бол давхардал гарч ирдэг. За эдгээр байгууллагууд бол мэрэгжлийн хяналтын ерөнхий газар байж, хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн яам байж байна. Эрүүл мэндийн малын эрүүл мэндийн газар байж байна. За дээрэс нь гал үүслийн гэрчилгээ өгдөг, галийн ерөнхий газар экспортын гэрчилгээ өгдөг, тохирлын гэрчилгээ өгдөг гэх мэтлэн нийт одоо жишээ нь баримт бичгийн давхардал бол жишээ нь 8 давхардал одоо янзын давхардал гарч байгаа байна. За хамгийн багадаа зарцуулах хугацаа бол 316 цаг буюу 13 хоног бол жишээ нь зарцуулдаг. За дээрэс нь төлбөр хураамж гэхэд 334 мянган төгрөг зарах гэх мэтлэн. Тэгэхээр энийг болоод ерөөсө багсгаад 96 цагийн хугацаанд л энэ бүх бичиг баримтыг боловсруулад экспортод гаргадаг. За 12 төрлийн бичиг баримтыг боловсруулдаг бол гэсэн ийм одоо зорилтлоо бол очиж байгаа. За нөгөө тэгвэр энд экспортын хүнсний аюулгүй байдлын үндэсний зөвлөлийн зөвлөмж гарсан. За энэ зөвлөмжийн дагуу бол экспортын тоо одоо ч экспортод гарч байгаа махны хэмжээ бол тоог бол ямар нэгэн одоо хязгаарлалт тавихгүй байх. За бог малын түүхий мах, дулааны арга болсон бог мах, малын мах, за адууны түүхий мах зэргийг бол зүгээр бодлогын гэрээгээр гаргах гэж. Ямар нэгэн одоо зөвшөөрөл
за лиценз одоо өгөхгүйгээр бол гаргая гэж байгаа. За тэгээд экспортын тоо хэмжээ тогтоосон. Үхрийн махан дээр бол 8000 тонн, дулааны арга болсруулсан үхрийн мах бол 5000 тонн гэсэн нэг ийм тоо тавьчих. Тэгэхээр сая улсын хурлаас гарсан 2022 онд улсын хурлаас гараад ажлын хэсэг махны экспортоо болтоогоо ажлын хэсэг хүнс хөдөө аж ахуйн хөдөө үйлдвэрийн яамтай холбоотойгоор байнгын хороондор бол ажлын хэсэг гараад тэгээд Абакир гишүүнээр ахлуулсан ийм ажлын хэсэг гарсан. За энэ ажлын хэсгийн хүрээнд одоо бас хүнс хөдөө аж ахуйн яам болон засгийн газартай ажиллаад гаргасан нэг том шийдвэр бол ерөөсөө экспортын цалингийн хамж гэсэн ийм хүнсээ одоо хүнсний аюулгүй байдлын зөвлөмжийн дагуу засгийн газраас нөгөө лицензүүдийг алга болгосон. Тэгээ саяны энд гарсны дагуу ерөөсөө бол үхрийн махан дээр бид нар лиценз тавьж байгаа. Үхрийн махан дээр. Яг тэр үхний тоо толгоод байгаа үйлдэлд үхрийн махан дээр тодорхой хэмжээний гадагшаа гарах экспорт лиценз тавья. За бусад одоо хонь Мьяман дээр тавьж байсан, Адуун дээр тавьж байсан завар дүм нь бол одоо хүнс хөдөө аж ахуйн үйлдвэрийн яамнаас бол лиценз авах гээд өчнөө очор хэдэн компанид л одоо өгдөг, бусад компаниудад одоо өгдөг, давуу талтай хэдэн компани одоо ноёлдог гэдэр гэсэн юм яриа байсан бол одоо бол хэн боломж олдсоотой, өөрөөр хэлбэл гадаад зах зээлээ хэн олж ирээд бодгийн гэрээ хэн гаргаж яваад гэрээ хийгээд гадагшаа одоо экспортод гаргаж гаргах импортоор гадаад зах зээлтэйгээ холбогдсон гэрээ байгуулад орж иж байгаа бол ерөөсөө ямар нэгэн байдлаар шууд гарах юм боломж олдсоо юм одоо нэгэд өгч. Тэгэхээр энэ одоо жишээ нь аж ахуйн нэгжүүдүүд бол экспорт мах экспортын аж ахуйн нэгжүүд бол одоо чөлөөтэй ажиллах юм боломж олцсог юм шиг энэ дээр бол нээж өгч байгаа маа гэж. За иймэрхүү зүйлүүд дээр та бүхний ерөхийн одоо мэдээллийг та бүхэндээ өгье. Тэгэхээр гол мэдээлэлүүд бол энэ ад дээр бол гарч ирнэ. За хамгийн гол нь та бүхэн бид одоо малынхаа эрүүл мэндийн холбоотой асуудал байж байна. За тэгээд тэр засгаар гарч иж байгаа саний хүнсний хамгуулсан холбоотой энэ бодлогын хүрээнд бид нэр одоо орон нутгийн хүрээнд ажиллах юм боломж олцоогоор та бүхэнд олох нь хамгийн чухал байж байгаа шүү дээ. За өвшөө бас түрүүн хин амглан даргын ярилцсан дотор бас гарч иж явах шиг байлаа. Ер нь бол энэ үрслийн цэгүүдийг жишээ нь бид нэр аймгийнхаа орон нутгийнхаа хүрээнд бол байгуулах ёстой гэсэн юм бодлогыг явуулж байгаа. Ерөөсөө 7 гэсэн баха амглан дарга тий. Ерөөсөө жишээ нь Булган аймагт бол 7 одоо үрслийн нэг жиг байна шүү дээ. Үрслийн нэг жиг. Тэгэхээр 75 баг, уг нь бол 75 баг, 75 үрслийн нэг байх хэрэгтэй байхгүй. Энийн ард дээр одоо чинь бид нар хургын одоо экспорттой холбоотой асуудлуудыг яриад байна. За мэдээж одоо хургаа одоо ямар нэгэн байдлаар бордооч байт юм уу одоо тодорхой жинтний хургаа тэгээд экспортод гаргах. Хэрвээ бид одоо малынхаа жишээ нь одоо хонийхаа үйлчлэмийг сайжруулаад хонийхаа одоо өгчлийг бол сайжруулах юм бол үрслийн цэгээ байгуулад ингээд явах юм бол өшөө одоо боломж олдсон үед бол байх хэрэгтэй. Тэгэхээр одоо жишээ нь үрслийн цэг байгуулах 75 үрслийн цэг. Би одоо сумдуудаар яваад одоо ярилцлага хийх явцад бол шинэ хөдөө компаниуныхаа хөтөлбөрийнхөө хүрээнд үрслийн цэг байгуулах юм боломж олдсон та бүхэн бид нар тусам дэмжлэг болгоё. Шинэ хөдөө. Одоо бид нар жишээ нь үрслийн одоо цэг юм шиг тий. Ер нь бол одоо нэг хуц ухнаа бид нар айлд ингээд тавьдаг шээ тий. Нэг айлд одоо мал дуулдаг. Эн чинь өөрөө үрслийн цэг байх хэрэгтэй байхгүй юу? Үрслийн цэг байх хэрэгтэй. Тэгэхээр үрслийн цэгийг одоо яаж хэдвүүлээ байгуулах юм боломж олцсон байх гэхэд тэгэхээр шинэ өдөө хөтөлбөрөөсөө за одоо нэг малчин дээр бид нар одоо хуц ухнаа одоо маллуулж байгаа. Тэгвэл тэр малчныгаа үрслийн цэг болох боломжтойг нэгдүгээр тангаах. Хоёрдугаар бүх одоо тэнд одоо нэг айлаас болоод хэдэн одоо хуц юу байдгийг хуц ухна тэн дээр байдгийг тэр хуц ухнаа дараа ахт нь бол шинэ өдөөгөр болоод тэдний ингээд улам сайжруул ингээд явчих. Сайжруул явчих. Магадгүй нэг удаа бид нар одоо тэр айл дээр байж байгаа нэг 200-300 хуц ухныг тодорхой үнээр шинэ өдөө хөтөлбөрийн хүрээнд худалдаж авна. Одоо урд нь бол бас нийгэмчлэх нэг ийм зүйл байсан шүү дээ. За нийгэмшилдэг юм уу нэг үрслийн цэгтээ нэг удаа хэдүүлээ хуц ухнаа өгчдөг юм уу эсвэл одоо тодорхой үнээр шинэ өдөө гэхээр хүрээнд худалдаж авдаг юм уу. За тэгээд тэндээ бол яг одоо хамгийн сайн малчндаа өгөөд урд нь одоо манайх ч болоо нэг малжуулах хүрээнд л бид нэг айл дээр бол тавиад байгаа. Үгүй ээ тэнд бол яг жинхэнэ одоо малын зоо одоо малын мэрэгчлийн хүмүүс дээр ингэж даатахад
Тэгээд тэрийгэ жил болгон одоо яг амгалан дарганы хилсэнчлэн бодгын хүрээнд дэмжих хуц ухнараа бол сайжруулаад жил болгон сайжруулаад ингээд явчих. Тэгэхээр малчин бол одоо өөрөө юу аавна гэсэн бодол одоо хуц ухны хөдөлж аавна гэсэн шаардлагатай. Ерөөсөө тэр төлбөрөө тэр төргүй бид нар төлбөр төлөөд явж байгаа шүү тэр малчинда тийм. Тэнтэй адилхан үрдийн цэгээ байгуулах ийм боломж олцоо бид нар өнөөдрийн хүртэл мал аж ахуйн хэмжээндээ бид нар уламж мал аж ахуйгаар гарсан үржлийн цэг чинь бол байгаа юм шүү. Одоо та бүхэн одоо сум сумын одоо гдэж хүм мэрэглэнгүү та бүхэн бүр энэ дээр нь гоц анхаараач. Одоо жишээ нь дөнгөж хажуутлын орон суман дээр гэхэд хідэн одоо суур байна тий. Хідэн суур байна. За ямар ч гэсэн 3 4 суур бол байх хэвээр. Энд 3 4 суур дээр үндэслээд бид нар үржлийн цэг байгуулах юм боломж олцсоо жишээ байж байгаа шүү. За өөр одоо хөдөөж ахуйн биржийн тухай хууль миний би бас ажлын хэсгийг нэхлээд хуулийн дээр ажиллаж байгаа. За энэ хөдөөж ахуйн биржийн асуудал бол маш их анхаарлын төвд бол байх хэвээр асуудал. За сая бол Турк улсад одоо хамгийн биржийг бол хамгийн сайн явуулж байгаа улс нь бол яг зах зээл рүү оруулаад явж байгаа нь Турк улс байгаа юм байна. Туркд очоод судлаад үзсэн. Бид нар чинь хитрхийн хатуу юм хууль батлаад хийсэн юм биш. Итэрхэн хатуу хууль баталсан. Тэгээд тэрийгэ биелүүлж чадахгүй болчихжээ. Өөрөөр хэлбэл одоо чи уул яманд байж байгаа нэг малчны хотод байж байгаа мал махыг яаж босруулах юм? Тэндээс гарч байгаа ноосыг яаж босруулах юм? Яаж хутлаж авах юм? Яаж одоо бэлтгэн нийлүүлэл сүлжээг нь бий болгох юм? А бусад газруудад эн чинь угаасаа дид үтс болон бусдад одоо үржилийн болон цэгүүд нь одоо тодорхой дид үтсэн тодорхой бэлтгэн нийлүүлэх систем нь тодорхой ийм газар байдаг ийм хуулийг бид нар авчираад хийцсэн. Тэгэхээр одоо чинь уул яманд байж байгаа тэр ноосыг 100 кг ноолуурыг тэнд байж байгаа махаа бид нар яаж наашаа оруулах вэ? Тэнд нь уулынхаа аманд одоо ядалчаа наашаа зөөх юм уу? Эсвэл одоо сумынхаа төвдөр нялгааны цэг байгуулаад тэнд нялгааны цэгийг тэнд байгуулаад тэнд нь change болон одоо тэр бэлтгэн нийлүүлэлтийн биржийн үйл ажиллагаа тэндээ явдаг байх юм уу? Тэндээ шууд одоо худлан авалтанд явдаг байх юм уу гэх мэтлэн нэгэн асуудлуудыг одоо жишээ энэ намрын чуулганаар хэд бол ерөнхийдөө бол оруулаад батлуулаад явуулна гэсэн юм бодолтой байж. За ингээд энэний ард дээр бас бид нар ч нэлээд хилцүүлгүүл явуулдаг тий асуулт хариултууд бол орж ирээд тэгээд би ерхий оо бодлогын хүрээнд бас дахин асуултуудыг л тааханд хариулт өгье гэж. За тэгээд нэг зүйлийг бас нэг анхааралтай хандуулчмаар байна. Анх шинэ үдэ хөтөлбөрийг хэрэгжүүлээд явж байхад манай малчид бол ерөөсөө эхний төвд тоогүй шүү. А яах нөгөөдхөл ярьж илвэн. Нэг иймэрхүү нэг бодлого юм ярьж илвэдэг улсын хурлын гишүүнч ярьж илвэдэг засаг дарганч ярьж илвэдэг нэг юм бол нөгөө амгалан даргуул хэдэн жил ярьсан бүү мэд тийм биз. Тавд хэдэн жил ярьсан. Тэгээ нөгөөдхөл ярьж юм гэдэг. Ерөөсөө нөгөөдхөл ярьж. А тэгээ яг одоо хэрэгжүүлээд эхлэн гол хөөе би тэрнээс чинь авмаар байна. Би энтэй чинь юу хэрэгжүүлмээр ингээд одоо жоохон малаа жоохон сайжруулах юм ингээд араас ингээд дагаад гүгээд үрээд иддик. Гэхдээ тэгээ би тань танилцуулсан шүү дээ гэхдээ гээ тэр үе чинь бас ойлгосон гүгээд ингээд хайчдаг. Нөгөөдхөл ярьж ял гэдэг. Тэгэр олон жил ярьлаа шүү дээ. Одоо бид нар чинь зах зээл 90-ад оноос хойш одоо ирсэнцэн мал аж ахуйгаарын хосолсон мал аж ахуй, ирсэнцэн одоо бэлчээрийн хосолсон мал аж ахуйгаарын малынхаа чанарыг сайжруулах, эрүүл мэндээ сайжруулах гэдэг одоо нөгөө улсын хурлын гишүүн ярьдаг юм араа л солигдсон ч ярьдаг юм аа л ярьж ил гээсэн. Тэгээд сүүлд нь шинэ өдөр чинь нэрээ яг чухам юунд хэрэгцээтэй юм бэ гэдгийг чинь сүүлд ойлгоод тэгээд ингээд бас араасаа ингээд араас гүгээд ороод ирдэг. Одоо энэ өнөөдрийн одоо хурганы махтай холбоотой экспорттой холбоотой асуудал дээр нэлийн анхаарал тандаас яг би бүр гоц анхааруулж байгаа байхгүй таа бүхэнд. Урц одоо өнгөрсөн 2022 онд 5 суман дээр байхаа нэжирмэн 5 суман дээр бид нар туршилт хийсэн шүү дээ. Ангара бидний танд төвж ирж байгаа 5 суман дээр туршилт хийсэн. Уртлын 5 баг сумын 5 одоо малчин суурь дээр туршилт хийсэн. За тэгээ манайхан бол яасан яг нэгдүгээр бол бид нар яг зөвхөн цаг хугацааны хувьд бол нэг жоохон хойшилсан баг. Хоёрдугаар тэр мала юугаа хургаа тижээх явц тэр юм нь бол сүйл ингээд сонсоход бол яг нөгөө стандартаар юм ч юм уу тэмж тижээг. За яхаа нэг очираад нэг бордоо авчираад үзээ. Тэр бордооны чинь туршилт хийх юм бол нэг талын тэг хөнгөлөлт үзүүлээд нэлээд том хөнгөлөлтийг бол чинь
тэр компаниас үзүүлээд тэгээд талын биелдэлээ талын нөгөө малчит маань төлөөл ингээл юу асан хурга бордсон. За тэгээд яг хургандаа бол үнэхээр хариуцлагатай бордсон суурь дээр бол бас гайхан сайхан амжилт гарсан шүү дээ. Болцооны амжилт гараад ирсэн. За яг хоо тэгээд ингэс тэгээд өгсөн гэж ингээд анхны юм байсан болохоор бид нар ч бас анзаарахгүй хандсан байх нь би бодоод байна. За одоо яг энэ дээр бүр анхаарал хандуулаад ингээд явах юм бол үнэхээр том амжилт гарах. Одоо дахиад хэдүүлээ булгамчуд маань одоо анхдагчд байдаг. Яг энэ махныхаа экспорт руу ингээд бид нар гарах юм амжилт одоо анхдагчдийнхаа юм одоо юу гэдэг лээ давуу тал гэдэг юм уу бид нар одоо гарах юм боломж олцсон чинь байгаад байна шүү. Шинэ үе хөтөлбөрийг анх гаргаад явж байхад бол бид нар маань нэг сайн тоохгүй байсан. Одоо нийт улсын хэмжээнд 13 аймаг дээр шинэ үе хөтөлбөр маань хэрэгжиж явж байна. Зарим аймаг дээр бол бидний нөгөө гаргасан ардаг засаа бүр улам сайхан явж байна. Бид нар аргагүй нөгөө эхнээд явсан бас ингээд хин чадна гэдэг дүн очоод тэгээ бодлогын хүрээнд бас нөгөө төг маань алдаа дутагдсан юм зүйл байгаа. За одоо бол зарим аймагуд дээр бол гайхамшигтай сайхан хэрэгжиж явж байна. 13 аймаг дээр одоо шинэ үе хөтөлбөрийг хэрэгжүүлээд улсын төсөв суугаад ингээд явж байгаа шүү. Тэгэхээр энэ шинэ үе хөтөлбөрийн хүрээнд за жишээ нь хүнсний аюулгүй байдал хангамжтай холбоотой Монгол улсын ерөнхийлөгчийн гаргаж ирж байгаа энэ хөтөлбөрийг үндсэндээ бол бид нар жижиг хөтөлбөрөө нь бол аймагтаа хэрэгжүүлээд эхэлсэн байгаа шүү. За дашин дуудахад би бас Булган аймгийнхаа засаг дарга хуучин ажиллаж байсан засаг дарга болон одоо энэ төрийн албаныхантай бас их талархаж байгаа. Энийг хүлээж авч Булган аймгийн шинэ хөдөө булган хөтөлбөр болгож аймгийн иргэдийн хурлаараа баталсан би бол маш их одоо талархаж байгаа. За Өлзий хотод дарга маань байж энэ ажлыг бол бас яг боломжтой хэмжээнд нь өөрийнхөө бас санаасаар бас ингээд аваад явж байгаа. Алдаа дутагдал байна бид нарт. Гэхдээ ингээд аваа явж байгаа бол бас талархал хэлхийл яа та бүхэндээ гэж. За ингээд энэ танилцуулга өндөрлөе гэж ард энэ асуулт хариултанд ороход хариулт одоо асуулт хариултанд ороод ингээд явах хэрэгтэй байна. За баярлалаа анхаарал хандуулсан байлаа. За яг одоо бид нарт бол махны экспортыг одоо хөгжүүлэх амигтаас нөтгшүүлэх энэ процессд бол бодлогын дэмжлэг яалцгүй чухал одоо амин хэрэгцээтэй юм зүйл. Тэгэхээр энэ дээр гарч байгаа төрийн бодлого, хууль дүрэм, хөрөнгө оруулалтын талаар танилцуулга мэдээлэл хийсэн Улсын хурлын гишүүн Батэрдэн танд баярлалаа. За энээс энэний дараа одоо бид нэр махны зах зээлийн дэлхийн тэрэнд олон улсын туршлага ба Булган аймгийн боломж гэдэг сэдвийг хилцүүлнэ юм ээ. За эдийн засагч Ангар таныг үржээн. За энэ дээр бид нэр юу ярих вэ гэхээр төрийн бодлого байж, орон нутгийн онцлог нөөц боломж байж. За энэ дээр бид нэр яаж одоо менежмент сайтай ажиллаж Булган аймгийнхаа хэмжээнд тэр чигээрээ одоо махны экспортлогч буюу малчин өрхүүд нь яг энийг ойлгосон одоо малчдын маань хандлага нь энэ хагас бэрэмдсэн хоньны аж ахуйг одоо дэмжсэн, үхрийн аж ахуйг дэмжсэн, за байгаль орчныг хамгаалсан, хичээлийн даацаа хамгаалсан энэ бодлого руу шилжих вэ гэдэг дээр маш олон орноор бас туршлага судалж, хөрөнгөлүүлж, цуглуулж, маш олон километр зам туулж энэ Монголд хилцүүлэх санал бодол болгын төвшөнд гаргаж явж байгаа энэ эдийн засгч маань та бүхэн өнөөдөр туршлага мэдлэгээ хуваалцах гэнаа. Ингээд ангар эдийн засгч аваарж гэнаа. За сайн бацхан уу. Өнөөдрийн арга хэмжээл үрсэн. Та бүхэнд баярлалаа. За намайг эдийн засгч Ангар гэдэг. За эхлээд би ер нь Монгол улс маань эдийн засгийнхаа бодлогын хувьд энэ хаана яваад байгаа юм бэ? Сүүлийн 30 жил ер нь юунд хөрч вэ гэдгээс эхлэе гэж бодлоо. За ингээ 1990 онд Монгол улс маань шин тогтолцоонд шилжсэн тийм ээ зах зээлийн эдийн засаг, хувийн хөвшилт суурилсан, бизнес суурилсан одоо шин цоо шин
эдийн засгийн тогтолцоонд шилжсэн байгаа. А энэ нь болохоор зөвс одоо холбоот улс задарсантай холбоотой байна тийм ээ. Тэгэхээр Монгол улсын энэхүү одоо замналыг зүүн Европын улс орон а дээр нь одоо Орос холбооны улсын одоо өнөөх хор тийм ээ Орос холбооны улсын харьанд явсан 15 одоо бүх найрамд улсуудын яг адилхан одоо замаар явсан тийм ээ. Кыргызстан, Казахстан, Узбекистан ч гэдэг юм уу. За тэгэхээр энэ 1990 он бол одоо эдгээр улсуудын хувьд цоошин тогтолцоо цоошин зам байсан. Одоо бүгднгийнх нь өвд шин тийм ээ. За тэгэхээр шин тогтолцоонд орж байгаа учраас альч улс нь тэр шин тогтолцоог мэдхгүй учраас ер нь яг эхний 10 жилийг бол шилжилтийн үе гэдэг юм ээ. Шилжилтийн үе тийм ээ. А тухайн улс хайшаа зорих гээд байгаа олох ёстой юм чи тэр 10 жилийн хугацаанд. За ингээд зүүн Европын улс орнууд за тэр зөвс холбоот улсын харьяанд бас 15 бүгд дайрамдах улсууд ер нь 15 10-аас 12 жилийн хугацаанд одоо эдийн засгийнхаа зүв бүтцийг олцсон байна. Хөдөө аж ахуйгаар явах юм уу, аял жуулчлалаар явах юм уу тийм ээ? Нэхмлэлээр явах юм уу, сүлжмлэлээр явах юм уу гэдгийг ерөөхдөө олсон байна. Ингээд 2000 оноос хойш эдгээр улсуудын одоо хөгжлийн их үе тавигдаад өнөөдөр бол одоо зарим нь өндөр хөгжлтэй, зарим нь одоо дунд орлоготой улсууд болсон байна тийм ээ. За харамсалтай нь Монгол улс маань өндөөсөө одоо хөгжлийнхөө эдийн засгийнхаа бүтцийг тодорхойлч чадаагүй. Эхний 10 жилдээ, шилжилтийн 10 жил гэдэг хугацаанд хаашаа явах чадах гэдгийг ерөөс тодорхойлч чадаагүй. Ингээд нэг 4-4 жилийн хугацаатай сонгуулийн циклд одоо нэрвэгдээд тийм ээ. Улс төрчдийн, улс төрийн намуудын 4 жилийн одоо маш богино хугацаатай амлалтанд нэрвэгдээд ингээд үр дүнд нь одоо эдийн засгийн бодлогогүй болсон. Хаашаа явж байгаагаа ойлгох болсон Монгол улс маань. Хөдөө аж ахуйгаар хөгжих гээд байгаа юм уу? Одоо уулархайгаар хөгжих гээд байгаа юм уу тийм ээ? Газар тариалангаар хөгжих гээд байгаа юм уу? Бүгд нэр нь өсөж ороод бүгд нь одоо ихэнх нь амжилтгүй болоод яг эдийн засгийн одоо цул одоо бодлогын нь суур нь юу байх гэдэг өнөөдрийн хүртэл яг нэггүй л хэд шилжилтийн үе өнөөдөр хүртэл дуусаагүй байна. Тийм ээ? 1990 онд эхэлсэн нөгөө шилжилтийн үе маань өнөөдөр хүртэл дуусаагүй байна. Энийн илэрэл нь юу гэхээр Монгол улс маань өнөөдөр ядуу байна, тийм ээ? Хоёр Монгол хүний нэг нь ядуу болчихлоо. Ядуурал улс орон даяар одоо гамшигт хэмжээнд байна. Ажилгүйд л маш их байна. Гэтэж чи юу илэрхийлэх вэ гэхээр Монгол улс маань эдийн засгийнхаа одоо зохистой бүтцийг одоо тодорхойлж чадаагүй тэл ингээл холбоотой байгаа. За яг ингэ сүүлийн 15 жилийн хугацаанд бол уул уурхайр орлоо тийм ээ Монгол улс маань уул уурхай ингээд нэг уул уурхай түшигэлсэн эдийн засгийн улс юм шиг яваад байна. За яг мэдээ тодорхой өвдөлт хөрсөн тийм ээ. Одоо Rio Tinto зэрэг дэлхийн томоохон уул уурхайн компаниуд Монголд хөрөнгө оруулалт одоо хийлээ. Оюутлахаа төслийг эхлүүллээ. Эрдэнэс тавталгаа компани өрсний одоо маш том томоохон тоглогч боллоо тийм ээ. Гэхдээ энэ асуудлыг шийдэхгүй шүү дээ. Хүртээмж багтай тийм ээ. Уул уурхайн салбар гэдэг чинь мөнгөнд дүн одоо мөнгөнд дүнгийн эргэлт маш өндөртэй байдаг боловч яг нэг ч иргэнд очих хүртээмж байдаггүй юм байна. Уул уурхайн салбарт өнөөдөр магадгүй 30 сая хүн ажиллаж байгаа тийм ээ. 30 сая хүн бол аятайхан амьдрал шүү дээ сарын. Одоо ч хэлбэл оюутлахад ажиллаж байгаа монгол залуучууд сарын 10 сая төгрөгийн салбар авч шүү дээ. Тийм ээ. Одоо нарийн тийм бульдозер барьдаг гэдэг юм уу том экскава барьдаг залуучууд 15 сая төгрөгийн салбар авч байна. Энэ уул уурхайн салбарын үр өгөөж мөн үгүй юм. Гэхдээ 30 сая хүн л аваад шүү дээ. Тийм ээ. Үлдчихэж байгаа 3 сая хүн ядуу байгаад байдаг. Нэг сарын сая төгрөгийн цалинтай байгаад байдаг тийм ээ. Тэгэхээр энэ уул уурхайн салбар бол бас Монголын хөгжлийн ирээдүй биш юм байна гэдэг бас дүр зур гарч байгаа. Аа за тэгээд яг уу бас төр зүг маань нэг талаар бас одоо өөрсдийнхээ алдааг ойлгож байна тийм ээ. 30 жил бас буруу явчихсан байна гэдэг. За энэнийх нь илэрлэл юу гэхээр одоо ерөнхийдөө чинь санаачилсан хүнсний хувьсгал тийм ээ. Сайн гişүү маань ярьлаа. Ямар үе төвсгөл хийдэг? Асуудал одоо цэгцтэй гоё тийм ээ. Үрдүнд хүрсэн боломжсгал хийх үү? Хийхгүй шүү дээ. Тэгэхээр бас төр зүг маань 30 жил алдаа хийчихжээ гэдэг. Улс орныг одоо ийм байдалд хүргэчих тийм ээ. Одоо хувьсгал хийя гэдгээ ойлгож байгаа нь бас цаашаалтай гэж бодоод байна. Тэгэхгүй манай улс төрийн намуудын улс төрчдийн нэг одоо зам байдаг. Ерөөсөө л бид маш их гоё болгоод байна тийм ээ. Ард түмний амьдралыг сайхан болгоод байна.
бид одоо ийм үр дүнд хүрэх яриад байдаг гэтэл 30 жил өнгөрч лөө шүү дээ тийм ээ. Өнөөдөр ядуур л гамшиг хэмжээнд байна. Монгол иргэд маш ядуу байна тийм ээ. За тэгэхээр энэ одоо өнөөдөр бас миний хин тавих гэдэг айлтгалтай холбогдож байгаа. За тэгэхээр би бол ерөнхийдөө яг эдийн засгч хүн, улс орнууд эдийн засгийг судалдаг, уншдаг, түүхэн замналыг уншдаг, сонирхолтой байдаг, улс орн яаж өгчдөг юм бэ? Ямар эдийн засгийн бодлоготой явдаг юм? Аль эдийн засгийнхаа бүтцийг суур болгосыг гэдэг. Энэ эдийн засгийн түүхүүдийг унших дуртай. За мэдээж одоо өндөр хөгжилтэй улс орнууд байна. Харамсалтай нь Монгол улс заримынх нь одоо моделийг хуулбарлах боломжгүй тийм ээ. Газар зүүн байршлаасаа цаг агаарын нөхцөл байдлаасаа гэдэг юм уу тийм ээ. Улс орны одоо боловсон хүчний байдлаасаа гэдэг юм уу. Хуулбарлах хэцүү одоо эдийн засгийн бүтцүүд байна. Харин миний өөрийн тийм ээ одоо судалж олсноор гэх юм уу. Монголтой хамгийн одоо дүүж болох үст тийм ээ. Монгол улс маань энэ улсын эдийн засгийн моделийг хуулбарлаж болох үст нэг улс гарч ирсэн. Энэ бол Шинэ Зеланд улс гэдэг. Бүгдээрээ сонссон тийм ээ. Шинэ Зеланд улс гэдэг. За тэгэхээр Шинэ Зеланд улс маань өнөөдөр өндөр хөгжилтэй баян улс гэдэг категорид явж байгаа. Өндөр хөгжилтэй баян улс. Дотоодын нийт бүтээгдэхүүн 220 тэрбум доллар. Монголын дотоодын нийт бүтээгдэхүүн 10 тэрбум доллар. Монгол улс ер нь яг та ингэж төгөргөөр илэрхийлэхээр эдийн засаг 10% өслөө, 5% өслөө гэж ярьдаг боловч яг доллар дүнгээрээ сүүлийн 10-15 жил гаццсан байхгүй гэдэг Монголын эдийн засаг чинь. Ямар ч хөдөлгөөн байхгүй. Хутлаал нэг уул ухаагаас орсон дүнгээ статистикийн газар маань ингээд эдийн засаг өсөөд байна аа, тийм ээ. Дотоодын нийт бүтээгдэхүүн 40 одоо их найт төрөлт төрлөө, 50 их найт төрөлт төрлөө гэдэг боловч долларын дүнгээрээ илэрхийлсэн 10 их найт л гаццсан юм. Гэтэл Шинэ Зеланд бас яаж вэ? 220 тэрбум ам долларын дотоодын нийт бүтээгдэхүүн дээр байна. Гэтэл хүн амын тоо үзвэл 5 сая хүн Шинэ Зеланд улс. Ингээд яг тухайн улс орныг одоо өндөр хөгжилтэй баян улс уу гэдгийг нь тодорхойлдог мэдээж олон эдийн засгийн үзүүлэлтүүд байгаа. Үүний хамгийн нийтлэг одоо үзүүлэлт бол нэг хүнд ногдох дотоодын нийт бүтээгдэхүүн гэдэг одоо тоо байдаг. Тэгэхээр энэ тоогоор тухайн улсын иргэд баян байноу, ядуу байноу тийм ээ? Дундаж орлоготой байноу гэдгийг гаргадаг юм. Ингээ Шинэ Зеланд улсын нэг 220 тэрбум 5 сая хүндээ хуваахаар нэг хүн давтах дотоодын нийт бүтээгдэхүүн 44,000 ам доллар гарч байгаа. Монголын хэдөө 12 сая доллар, тэрийг нэг 3 сая хүн хуваахаар 40,000 доллар. Тэгэхээр монгол хүн Шинэ Зеланд хүнээс 10 дахин ядуу шүү дээ. Тийм ээ? 10 дахин ядуу байна. Гэтэл Шинэ Зеланд бас яаж юм баян болов оо тийм ээ? Яаж ингэж баян амьдраад байна? Яаж тансаг амьдраад байна? Яаж усаараа өндөр хөгжилтэй болов гэдээ аавд үсгэр мал аж ахуй цорилсан эдийн засгийг сонгосон баг. Шинэ Зеланд болсон. Энийгээ төрийн бодлого болоод тууштай хэрэгжүүлээд тийм ээ? Аль нам сонгуульд ялснаасаа үл хамаардаг. Ямар улсын их хурлын гишүүн сонгуульд ялснаасаа үл хамаардаг. Юурээс улсын бодлоготой байх хэрэгтэй байна. Тийм ээ? Нэг их хурлын гишүүн гарч ирэл одоо Монголд нэг тийм шүү дээ. Нэг нам нь нөгөө намыг үүсгэх гэдэг юм. Өө тэр намыг ер нь буруу бодлого хэрэгжүүлсэн байна. Бид нар шинэ бодлого гаргана гэдэг юм. Эсвэл нэг их хурлын гишүүн гарч ирээд өмнөх их хурлын гишүүн үүсгэх гэдэг юм байна. Тэр нөхөр ер нь их буруу хийжсэн байна. Одоо би энэ шиг юм хийнэ гэдэг юм. Тэгээ эн чинь бол яг уусаараа бодлогогүйг л илэрхийлж байна л гэдэг. Тэгээ бид ч төөрөө явуулна шүү дээ. Ой төрсөн одоо сармгчлал лугаа тийм ээ. Тэгэхээр нөгөө төрийн нэгдсэн бодлоготой байх гэдэг зарчим чинь ердөө энэ юм байна. Одоо бид энэ Шинэ Зеландын моделийг би хуулбарлах хэрэгтэй гэж харагдах. Төрийнхөө эдийн засгийнхаа нэгдсэн бодлогыг гаргаад за Монгол улс бол за яг уул ухаа явна тийм ээ уул ухаа явах хэвээр. Гэхдээ Монгол улсын эдийн засгийн суурь нь бол мал аж ахуй байх хэвээр гэдгээ бүр тунхаглах хэвээр байна. Тэгээд энэ бодлоор тууштай хэрэгжүүлэх хэвээр байна. Урт хугацааны эдийн засгийн бодлого гэдэг бол 20 жил, 30 жил, 50 жил явж ийж үр дүнгээ өгдөг бодлого байдаг. Монгол шиг ингээд 4-4 жилийн циклтэй бодлоор хизээч улс орох хөгжихгүй тийм ээ. За тэгэхээр энэ Шинэ Зеланд улс яаж баян болов оо? Яаж иргэдэн ингээд өнөөдрийн Монгол хүнээс Шинэ Зеланд хүн 10 дахин баян байгаад байгаа гэж үзэхээр
та бүхэн малынхын тоо гараад үзээрэй. Шинэ Зеландус 25 сая хонтой. 10 сая хөртэй. Ингээл болоо. Нийтдээ 35 сая малаар Шинэ Зеландус амь зууж штт. Тэгсэн хэрнээ дотоодын нийт бүтээгдэхүүн 220 тэрбум ам.доллар. Монгол улс маань яаж вэ? 70 сая малтай хэрнээ дотоодын нийт бүтээгдэхүүн 10 сая доллар. 10 тэрбум доллар тийм ээ. За ингээд сая Батэрдэн гүшүүд хэллээ. Ер нь ах сүлийн бас улсын хөрлийн гүшүүд маань төр зэг маань ер нь бол бодос одоо бас юм зүв хандлага руу бас явж байгаа ажиглагдаад байгаа. Одоо бас гүшүүд наамаас экспорт гэж үг гарч ирж байна. Өмнө манай юм төрийн бодлогод экспорт махны экспорт гэдэг зүйл ерөөсөй байгаагүй шүү дээ. Шууд л хаадаг тийм ээ. Өө дотоодын махны өсгөхөд ард түмэн уурлна, сонгогчдод уурлна. Айгуу сонгуулаад оноо алдна, саналаа алдна, экспортыг хаа. Махны үнийг хямдруул гэдэг л төрийн бодлоготой явлаа шүү Монгол улс байна. Харин сая Батэрдэн гүшүү хэллээ. Бүр үндэсний аюулгүй байдлын шийдвэр гарсан байна тийм ээ. Одоо махны экспортод хориг тавихгүй ээ. Ялангуяа бог мал дээр гаргаж чадхаараа гарга гэдэг. Анх удаа охгүй дээ энэ чинь. Монгол төр анх удаа л иймэрхүү ярьж эхэлж шүү дээ. Энэ ч бол маш зөв эхлэл гэж харж байгаа. За тэгэхээр Шинэ Зеланд улс 25 сая хонь 10 сая хүрээгээ яаж баян бус мөхөөр экспортоос л болж байгаа. Би биендээ нэг нөхөр үржүүлээд нэг нөгөөдөктөө хүрээ зараад хоорондоо арилжаа нэмэ хийгээд байвал тэр ус өгчихгүй шүү дээ тийм ээ. Улс орнод нь шинээр орох валют урсгал байхгүй байх гэсэн үг. Яг өнөөдрийн Монголын асуудал чинь тэр байхгүй дээ. 70 сая малтай гэдэг 3 сая хүнтэй гэдэг экспорт байдаг хоорондоо л махны намаа яриад байдаг. Ингээ үнэн шалаар доогох тийм ээ. За яг махны үн хямд байна гэдээ би юу ярьдаг юм Монголд. Үнэхээр олон ууралт юм. Одоо өнөөдөр ч бас зарим энэ хөр юу яриад байгаа тийм ээ гэж бодож иж болно. Гэтэ би нэг тайлбарлан дараа. За тэгэхээр Шинэ Зеланд улс яаж баян болоод байна тийм ээ? 35 сая малаасаа 25 сая хон 10 сая хүрээсээ яаж баян өндөр хөгжилтэй улс болчих вэ гэхээр ердөөсөө экспорт юм байна. За ингээд сүүсүүн бүтээгдэхүүнээсээ жилд нэг жил ч 9 тэрбум доллар болчихно. 9 тэрбум доллар. Энэ улсын хувьд маш гоё үр дүн шүү дээ тийм ээ. Зөвхөн одоо Монгол улс шиг ингээд шавхагддаг тийм ээ. Газрынхаа алтыг гаргаж ирээ зарчдаг улс биш байх юм шүү дээ. Жил болгон, өдөр болгон шинээр бий болдог сүүгээ зараад, бясалгаа зараад жилдээ 9 тэрбум доллар болж байгаа чинь. За одоо өнөөдөр бас булган аймагтай холбоотой одоо хурганы мах гэдэг концепт ярих гэж байгаа тийм ээ. За тэгэхээр Шинэ Зеланд улс зөвхөн хурганы махнасаа жилд 2.5 тэрбум доллар олж шүү дээ. Нөгөө 25 сая хоноос тийм ээ. За өхрийн махнасаа 2.1 тэрбум долларын экспортын орлого олж байгаа. Экспорт хийсэн улс л хөгждөг юм байна хүмүүс ээ. Хоорондоо бие биендээ мах зараад бие биендээ намаа хийгээд хөгждөг юм байна тийм ээ. Тухайн улс орон шинээр валютын урсгалтай болж ийж тийм ээ. Шинэ орлоготой болж ийж л улс орон хөгждөг юм байна. Ядуурлаасаа салдаг юм байна. Өнөөдөр хатуухан хэлээ Монгол улс маш ядуу байна. Монгол иргэд маш ядуу байна тийм ээ. Одоо Булган аймгийн за нэг нүгэл ярья одоо. Аймгийн төв бас юм. Нөхцөл байдал одоо байшин байдлаар нь авах зам харахуугаа авах үсгээр хүн одоо хэцүү л биш. Өндөр одоо хөгжлөлтэй гэж болохоор үгүй. Гэтэл бид Шинэ Зеландтай адилхан амьдрах одоо өндөр хөгжлөлтэй баян улс байх боломж нь 200% байна шүү. Тэр боломж ашиглаж чадахгүй юм байна. Яагаад тэр ердөөсөө экспорт юм бэл. Монгол улс экспорт хааж ирсэн. Зорилго нь юу гэхээр дотоодын махны үнийг өсгөхгүй гэдэг л бодлого. Манай ерөнхий сайд улсын хөрлийн дарга ерөнхийлөгч бас гарч ирсэн. Үй үйийн. Яагаад тэр сонгогчд уурлна. Ард иргэд уурлна. Махны үн өсчихвөл Монгол хүн босно тийм. Тэгснээс малчтаа дараад малчит нэг 300 мянган хүн байна. 3 сая хүн уурласнаас 300 мянган малчтаагаа очир олцсон дээргээд ингээ махны экспортыг хаагацсан. Энийг бас малчид ойлгоогүй шүү. Одоо малчид ойлгох хэрэгтэй. Энийг одоо өөрөө сонгогдсон тойрог гүшүүд ярьж байгаа шүү. Одоо бидний экспортыг л нээж үг. Танараас өөр юм өсөхгүй тийм ээ.
гэдэг зүйлийг л одоо малчт маань ярьж явах хэрэгтэй юм. За тэгэхээр одоо Шинзланд улсын эрдөөл эдийн засгийнх нь бодлого нь цөө малаас өндөр ашиг шим болоод гол нь тэрийг экспорт нь гаргаад валютын орлого улс орондоо оруулаад ингээд өндөр хөгжилтэй баян улс тийм ээ. Нэг Шинзланд хүн Монгол хүнээс 10 дахин баян биш. Гэтэл Монголоос 2 дахин бага малтай байгалийн баялаг байхгүй. За энэ дээр бас нэг харамсалтай зүйл зург байдаг юм. Шинзланд улс 9 тэрбум долларыг сүүс бүтээгдэхүүнээс олж байгаа биз. 25 сая хон. За ер нь айх сүүс бүтээгдэхүүнгээ ярихаар өхөр болд байдаг. 10 сая өхөрнөөс 9 тэрбум төгрөгийн сүүс бүтээгдэхүүний экспортын орлого болж байгаа тийм ээ. Монгол улс импортлогч нэг боддоо та бүхэн. Та нарын хэрэгжилж байгаа сүү тараг Шинзланд хуурай сүүр хийсгээ боддоо. Харамсалтай юу? Монгол 70 сая малтай гэсэн юм нэ. Бид Шинзландаас хуурай сүү импортлдог байхгүй. Шингэн мал ахсуу хэрэгжилж чаддгүй. Одоо малч малаа сайхан болсон гэж ярьдаг тийм ээ. Ялангуяа тэр бог малаа бүр саадгүй. Хон ямаг ер нь мал түүхэндээ сааж үцээгүй тийм ээ. Гэтэл одоо жишээлбэл Хятад ер нь одоо баруун нэг ус орнууд ямааны сүүгээд маш үнэтэй тансаг хэрэглээ болчих. Өхөрний сүүнээс 10 дахин үнэтэй. 5 дахин үнэтэй ямааны сүүгээд маш тансаг хэрэглээний зөвхөн Хятадын баячууд хэрэглэдэг бүтээгдэхүүн гаргаж явах жишээ. Тэгээ бид боломж ашиглаж чадахгүй. 20 сая 30 сая хонь байгаад байдаг. 30 сая ямаа байгаад байдаг. 1 грам сүүг нь ашигладаггүй тийм ээ. Ийм байдалтай байна. За тэгэхээр одоо Монгол улс маань ядуу улсаас салаа тийм ээ. Өндөр өвчлөлтэй баян улс болохын тулд за мал аж ахуйгаа төвшлөх ёстой маань гэдэг энэ ойлгомжтой гэж та бүхэнд одоо бас та бүхэн ч бас ойлгомжтой болов уу гэж найдаж байна тийм ээ. За тэгэхээр энэ байдал хүрэхийн тулд бэлчээрийн мал аж ахуй явахгүй юм билээ хүмүүс. Бэлчээрийн мал аж ахуйгаар за яг амгалан дараа хилтгэлээр гарч ирэх бид энийг хадгалнаа. Энэ бол манай өг соёл тийм ээ. Заншил гэд. За бас энэ ойлголт бас ер нь салах хэрэгтэй юм байна шүү. Манай өв соёл заншилгээд яваад ах юм бол яг өнөөгийн байдлаар л яваад байна гэсэн үг. Тэгэхээр зөргөттэйгээр бас энэ мал аж ахуйгаа өөрчлөх хэрэгтэй юм байна. Тэг ирчимжүүлэх хэрэгтэй юм байна. Ингэж ч бид өв төлөв. Ингэж ч бид Шинзланд шиг 220 тэрбумын долларын эдийн засгийн улс болж чадна тийм ээ. Ингэж ч бид баян амьдрэх болно. Ядуурлаас сална, ажлуудлаас салах юм бэл. За тэгэхээр яг уу эрчимчэн мал аж ахуй гэхээр манайхны дунд шууд ерөөсөөл нэг өхөр хоныг тийм ээ. Нэг хашаанд хашаал хөдөлгөөнгүй зөвхөн гахаа дахаа шиг нэг бортно гэдэг ойлголт байгаад байдаг. Үгүй энэ бол зүгээр л тухайн нэгж мал санх ашиг орлогыг нэмэгдүүлэхэд асуудал ярьж байгаа. Бэлчээрээр явж болно. Тодорхой хэмжээний малаа тогтоод ухтай нэмэлт хийжэлэр өгөх тийм ээ. Их зэргээр энэ бол одоо ойлголтыг бас өөрчлөх хэрэгтэй юм байна. Тэгэхгүй манай мал бордох, эрчимцэн мал аж ахуй гэж ярихад хүн болгоны толгойд энэ их жоохон буруу зүйл тийм ээ. Монголын эсрэг зүйл, Монголын алдсан зүйл гэдээ ойлголт бидний толгойд байгаад байдаг. Тэгэхээр одоо энийг зөвмөр өөрчлөх хэрэгтэй байна. За дээр нь эрчимцэн мал аж ахуй гэдэг нь хөдөлмөр хөнгөвчлөх гэдэг маш том ойлголт байна. Энэ хамгийн чухал байхгүй юу? Одоо та бүхэн за нэг нөгөө одоо хэлж чадахгүй байх. Гэхдээ дотоороо бүгдээр мэдчихэж байгаа шүү. Одоо Монгол улс яг энэ чигээрээ бол 10 жил дараа малчингүй болно шүү. Залуучууд малтай гарахаа больчлоо шүү. Үн нүг. Энэ миний ярьж байгаа. Гарахгүй шүү малчид. Бөө залуучууд. Тэ мэ? Малчны амьдрал үнэ яг нэг нөгөө хэлэхэд өнөөгийн Монгол малчны амьдрал маш хүнд байхгүй. Гэрэл захлахаан байхгүй. Найз нөхөд байхгүй. Хамт олон байхгүй. Тэ мэ? За Монгол гэр бидний нүдэнд л гоё одоо дулаахан тогтоо харагддаг боловч яг нэг нэг бол майхан л байхгүй. Тэгэхээр орон суцгүй л гэсэн үг шүү дээ. Ингээд байглаад байгаа нүгөө яваад байдаг. Бид энийг Монголын өв заншил тийм ээ гэж ойлгодог боловч залуучууд энэ дээр чинь цухтаад байна шүү дээ. Хідэн үед амьдсан малчтай хүүхдүүд хотод 4 жил их сургууль сураад тэндээ үлдээдэг шүү дээ. Буцаж Сумын дээр ирж мал малснаас нэг каракид зөөгч хийсэн өөрт нь илүү одоо сонирхолтой биш тийм ээ. Халуун усгүй
одоо малчны амьдрал тийм ээ халуун усгүй угаалгын машингүй нойлын өрөөгүй тийм ээ тэгэхээр энэ нөгөө эрчимцэн мал ачихгүй гэдэг концепцийг хэрэгжүүлэхээс өөр гарцгүй болчиход байгаа байхгүй яг одоогийн байдлаар нөгөө нүүдлийн мал ачихгүй бол Монголын үнд цүлээ бид энийг өөрчилж болохгүй л гээд яваад ах юм бол 10 жилийн дотор Монгол ус малчингүй болно залуучууд хизээч яг өнөөгийн байдлаар мал ач хур гарахгүй байв. Би нэг хэдэн аймгийн хүмүүстээ сонсч ирсэн. Малчч гэсэн үг л дим бил. Одоо хүүхдүүд ингээд би бараг сүлийн малчин болох гэдэг тийм ээ. Хүүхдүүд бүгдээрээ хот яваад тэндээ үлдчихлээ. За тэгээд эдийн засгийн эргэлтийг нэмэгдүүлэх гэдэг. Нөгөө би эрчимсэн мал ач хур сайн талыг л яриад байгаа шүү. Тэгэхгүй бол бид эрчимсэн мал ач хур гэхэр л нэг буруу зүйл тийм ээ. Монголыг хорлох гээд байна гэдэг юм уу? Монголыг алдагдуулах гээд байна. Энэ талаас нь бид ойлгох гээд байна. Гэтэл энэний цаашын зөвлөлт мал ачхын үр ашгийг нэмэгдүүлэх, нэгж мал асах ашиг орлогыг нэмэгдүүлэх, хөдөлмөрийн хөнгөвчлөх, эдийн засгийн эргэлтийг нэмэгдүүлэх ийм л ойлголтууд байгаад байна. За эдийн засгийн эргэлтийг нэмэгдүүлэх тийм ээ. Мал ачхын гэдэг чинь бизнес байхгүй дээ. Ачхын бизнес тийм ээ. Малчин гэдэг чинь бизнесмен байхгүй дээ. Компани захирал гэсэн үг. Бараа үйлдвэрлэж шít. Бараагаа зарж тухайн компани бүтээгдэхүүн хурдан зарагдах тусмал тухайн компани ашигтай байж тээ. Тэ мэ? Гэтэл яг бизнесийн зарчим Монголын мал ач хүүд алдагтай байдаг байхгүй. Яг яах гээд байгаа юм? Малчин маань хүртэл нөгөө мал ач хүү мал малж байхад зориг нь хатуух юм ойлгохгүй байгаа юм шиг. Гадаа л мал байх хэрэгтэй тийм ээ. Хаалгаараа гарахд л гадаа нь сайхан 2000 мал, 3000 мал байж ах хэвээр болоо. Эдийн засгийн үр өгөөж ингэж тооцдог. Яг нэг үүсвэл өнөөдрийн мал ач хүү маш одоо юу гэдэг юм буруу гэж бод шууд хэлээ. Буруу яваад малчтаа үр өгөөж өгдөгш буцаад малчтайгаа эддэг болчиход байгаа байхгүй юу? Малчингаа эддэж байгаа шүү дээ нөгөө малчинч. Малчингаач биш. Монгол орны эддэж байгаа шүү дээ. Үр өгөөж өгөхгүй. Өнөөдөр 20 жилийн өмнө 30 жилийн өмнө Монгол улс ямар байлаа тийм ээ? Халиурсан сайхан ногоотой зүлэгтэй. Өнөөдөр улсаараа цөлжилт мөрөгдлөө шүү Монгол улс. Сая 2-7 хоног өмнө хаа төрийн ордонд одоо ерөнхийлөгчийн ивэлдэр энэ хүнсний өвсгэлийн форум болсон. Тэр дээр ихтгэл хөдөө аж ахуйн амын ихтгэл явагдсан. Ингээ улсаараа бид улаачаад байгаа байхгүй бэлчээр маш том асуудал болж шүү. Цөл болчоод байна шүү. Санал хийхгүй тав хүн. Булган аймаг бараг гой болчиход байна шүү дээ. Баян хонгор аль хэдийн гой болцсон. Манай аав одоо баян хонгорын ээж булганых би багтаа ингээд 15 6 настай даах одоо баян хонгорт аймагт очиж исэн сандгийн. Ийм халиурсан өвстэй утаг байсан. Өвдөгнөөс дээш өвстэй. Сүүлийн өвдөгнөөс дээш утаг ийм шагаач давах өвс байхгүй болсон. Өрцөл болчиход байна шүү дээ. Яманыхын тоо итгэцэн тийм ээ. За ийм зүйл байгаа тийм. За тэгэхээр энэ эдийн засгийн эргэлтийг нэмэгдүүлэх тийм ээ. Малтаа идэвхлэх биш яаж малаасаа ашиг орлого олох вэ гэдгийг л одоо бид ойлгох хэрэгтэй бил. Мал аж ахуйхаа ерөөсөө бизнес гэж бодох хэрэгтэй байхгүй юу? Ашгийн төлөөх бизнес. Бизнес гэдэг чинь зардлаа аль болох баг байх ёстой. Бүтээгдэхүүн аль болохоор өндөр үнээр зарах ёстой. Аль болохоор бараагаа хөтнө. Хугацаанд эргэлдүүлэх ёстой. Ийм л зарчим байна гэж бизнес чинь. Одоо өнөөдөр та бүхэн бизнес хийж байгаа нэг лангуу түрээсэлт гэж бодъё. Нэг бараа авчаад тэр чинь зарахдахгүй 4 жил болно яах вэ? Сар болгон түрээсэлгээ төлбөр төлсөөр байгаа тэр бизнес тампуур нь үстэ. Тэгэхээр энэ эдийн засгийн эргэлтийг нэмэгдүүлэх гэдэг ойлголтын цаана шилвэл үхрийн махны хувьд одоо ингэ ярихаар бас яг Монгол хүний шууд юунд буудгүй. Энэ одоо юу яриад байгаа юм бэ? Монголоо алдсан яриад байгаа. Олон улсын стандарт ярьж байгаа шүү. Тэ мэ? Би зохиож яриаггүй. За тэгэхээр одоо дэлхийн ингээд 150 улс байна тийм ээ. Дэлхийн 7 тэрбум хүн байна. Ингээд нэг сүүлийн 30 жилийн хүн төрөлхтний хэрэглээг аваад үзэхэд үхрийн махт гэж ярьж байгаа тохиолдолд энэ монголч шиг 6 настай, 7 настай үхэр ярьдг хүмүүс байна хүмүүс. 72 сарын настай тийм ээ. Суваа засуулсан хэрнээ 6 настай, 7 настай, 8 настай үхэр байдгүй Монголд. Олон улсын стандартаар үхрийн махал гэж ярьж байгаа бол 18 сарын настай бирууны махал гэдэг юм. Ингээл болоо.
Бир үед нийтлээ эргэлтэнд оруулла. Малчиндаач амар мөнгө болгоч нь хэрэглэж байгаа хүндээ ч амар. Зөөлөн шимш үстэй залуу мал юм хэдэх гээд шүү дээ. Тэгэхээр өнөөдөр бас Монголын энэ мал аж ахуйч зориг нь тодорхой биш гэдэг нь. Нөгөө малчин маань ингээл гадаана тийм ээ мянгад малчин болохгүй бол нэг их хурлын гишүүнээс нэг сайдаас улсын авраг малчин сайн малчин гэдэг нэг юм төмөр авахгүй бол малынхаа тоог нэмээд байна шүү дээ. Суваа мал баг 50% төрчдөг тийм ээ. Эдийн засгийн эргэлт байхгүй, ашиг орлого байхгүй. Гаднаа харахаар л одоо олон малтай. Тэрнээс сэтгэл хангалуун байгаад байна. Гэтэл тэр малчин цаад утхаараа малчтай идээд байгаа байхгүй. Цаад утхаараа аймгаа идээд байгаа, улсаа идээд байгаа тийм ээ. За тэгэхээр үхрийн махны хувьд 18 сарын бярууны мах гэдэг энэ концепц гацж байгаа. За дараад нь хоньны махны хувьд. За хоньны мах бол за нэг нөгөө үлэхэд одоо хоньны мах хэрэгэлдэг ус бол маш бага байсан. Монгол байна, Казахстан байна тийм ээ. Араби улс орнууд байсан бол сүүлийн жилүүдэд бас сүүлийн 20 жилийн хугацаанд Америк, Европын холбоо зэрэг улс орнууд хоньны мах руу маш ихээр орж ийн хэрэглээд жил болгон нэмэгдэж байгаа. Харин хоньны мах гэдэг л зүйл ярьж хагаад 6-аас 9 сарын настай шүү. Сарын настай жил биш. Хурганы мах л ярьдаг юм байна. Хурганы махыг л хүмсэндээ хэрэглэдэг. Ингээ болоо. Малч нь хураг төрлөө 6-аас 9 сарын дараа зах зээлд нийлүүлээд мөнгө олгоод авчин хэрэглэж байгаа хүн ч гэсэн тийм ээ. Залуу малын мах идэлээ зөөлөн байна, шимш үстэй байна. Аль аль нь хожоод байна шүү дээ. Монголын хувьд одоо нас бий гүйц заавч бол нас бий гүйц яах гээд байгаа юм бэ? Ямар зориглох юм бэ? Одоо сува 90 хоног 4 жил 5 жил болгож иж зах зээл нийлүүлээд байна шүү дээ. Тэр нь нэг жил болгоно илчээ талхлаа байдаг. Ашиг орлого өгдөггүй. За гахаа мах тийм ээ. Одоо та бүхэн гахаа мах заримдаа хэрэглэдэг баг. За ялангуяа сүүлийн үед нөгөө Монголд солонго соолны сүүлийн 20 15 жилийн хугацаанд солонго соол маш их нэвтэж байгаа тийм ээ. За яг хотод бол одоо залуучууд ерөнхийдөө 7 оноо дорч нэг удаа солонго соол руу ордог болсон тийм ээ. За орхоор одоо кимчи жигэ сангвсаал байх юм тийм JU гэдэг хоолод авдаг. Их нэг хамхтай. Солонго соол нь ерөнхийдөө баг 70-80 өмнө хамхтай суурс. Гахаа дахины махтай суурсан тийм ээ. За тэгэхээр гахааны мах гэж ярьж байгаа бол 180 хоногийн настай тоорооны мах л байдаг юм байна. Тэгээ 180 хоногоос дээш болчвол нөгөө гахаач нөгөө фермертэй ашиг орлого өгөхөш буцаад фермерээ идээд эхэлдэг тийм ээ. За дахины мах та бүхэн одоо дахины мах хэрэгэлдэг баг тийм ээ. Яг Монголд үнэтэй байна. За гэхдээ дахины мах гэж ярьж байгаа бол ердөө 40 хоногийн настай хоног шүү. Дэлхийн мах л үү. Тэгэхээр дахиа гэдэг амьтныг 40 хоногоос дээш гэж эхэл юм бол яах нь вэ? Эцнээ өх ашиг нь буураад байдаг. Эхний 40 хоногтой ашиг өгч байгаа бол 40 хоногоос буураад байдаг. Дахааны үед эхний 180 хоногтой нөгөө махных нь хэмжээ нэмэгдээд ашиг нэмэгдээд эзэндээ ашиг өгөөд нь шүү дээ. 180 хоног итэрхээр яах нь вэ? Дандаа алт атал. Үхрийн мах 18 сар. Эхний одоо 18 сар гоё жил харгасан хугацаанд л ашиг өгдөг байх нь үхэр гэдэг юм тийм үү эзэндээ. Тэрнээс хойш дандаа алт атал. Дандаа алт атал. Хонь эхний нэг жилдээ л ашигтай гэж ярьдаг. Жил нэг жил өнгөрлөө махных нь нэмэгдэлтийнх нь хувь буураад байдаг. Иддэг өвс тэжээл нэмэгдээд байдаг. Ашиг орлого байхгүй. Тэгээ энэ зүйлийг бид одоо ойлгох хэрэгтэй байна. За яг одоо энийг өнөөдрийн формыг хамтран зохион байгуулагч баялаг фид гэдэг тэжээлийн үйлдвэр орж байгаа. Би яг энэ бас тэжээлийн үйлдвэрт хөрөнгө оруулад хөвцөө эзэмшсэн байгаа. За энэ үйлдвэрийн хатлаар бас одоо богино хэмжээний танилцуулга өгье гэж бодлоо. За баялаг фид компани 2018 онд байгуулагдсан малын тэжээлийн үйлдвэр. За тэгэхээр би өөр эдийн засгч хүн. Улс орны эдийн засгийг одоо судалсан гэж ярьсан тийм ээ. Ингээд Шинцланд улс Монгол хамгийн тохиромжтой гэдэг олж харсан. Ингээд Шинцланд улсын мал аж ахуйг аваад үзэхэд эрчимсэн тийм ээ. Эрчимжүүлж нэг малаас авах ашиг орлогыг нэмэгдүүлсэн байна. Тэгэхээр яаж нэмэгдүүлтэм гэхээр ерөөсөө малын тэжээл тэжээлээр дамжуулж
мал эрчимжүүлдэг. Малын тижэл гэж байхгүй цагт ашиг оруулаа. Ашиг орлогыг нэмэгдүүлэх боломжгүй юм байна. Дан бэлчээрээр яваад ашиг орлогыг нэмэгдүүлэх боломжгүй юм одоо болчиход байна. За тэгэхээр малын тижэлгээ ярихаар ерөнхийдөө одоо гурван юм элементийг ойлгох хэрэгтэй юм байна. Тэ мэ? А нэгдүгээрт уург мал гэдэг амьтан чинь бас өөрөөр дотроо маш том одоо мах үйлдвэрлэж байгаа гэдэг махны үйлдвэр байхгүй. Амар нь өвс орлоо дотроод ч мах үйлдвэрлээд байна шүү. Өдөрт 1 кг, 2 кг мах тийм ээ. Ингээд 18 сарын хугацаанд 24 сарын хугацаанд махны үйлдвэр гэж бодох хэрэгтэй юм байна. Тэр махны үйлдвэрт ажиллах боломжийг нь олох хэрэгтэй байхгүй богино хугацаанд. За тэгэхээр уург өндөр одоо малын тижээд өгөх хэрэгтэй. Тэгээ энэ уургийг яаж бий болгох вэ? Шар бууцгаас гаргана, майлгнаас гаргана, арабсын шахтаснаас гаргана тийм ээ. Ийм зүйл байна. За дээр нь эрдэс тийм ээ. Одоо хүнд одоо эрдэс шаардлагатай гэдэгтэй адилхан малын бийт ч гэсэн эрдэс маш их шаардлагатай байдаг юм байна. За ер нь одоо ингээд сүүлийн 20 жилийн хугацаанд цөлжилт нэмэгдээд бэлчээрийн даах цэтрээд одоо мал маань байгалаасаа хангалттай хэмжээний эрдэсээ авч чадхаа болсон юм байна. Монгол малын одоо ингээд судлаад үзэхээр эрдэсийн бүтээл дутагдлаар орсон тийм ээ. Бийн давжарчихсан. Үр ашиг нь багассан юм байгаад байна. Шалтгаан нь юу гэхээр эрдэсээ авч чаддах. Тэгэ нэгэд байгалаас авч чадахгүй эрдэсийг яах юм? Тижээлээр нь дамжуулж бид нөхөстэй байхгүй. Энийгэд эрчимсэн мал ажихуу гэж яриад байгаа. За дараад нь витамин өгсөн. Тийм ээ. Хүү ядрахаар яадаг вэ? Витамин уудаг тийм үү? Тэрнтэй адилхан мал бас ядарч байгаа. Хүнээс ядарч байгаа гадаа халж юм дээ бай хүүтэн одоо хөрж юм. За тэгэхээр А, Б-ийн төрлийн 5 орчим одоо витамин төрөл байна. За С, Д, Е одоо витамин гэх 5 төрлийн витаминыг тижээлд нэмж өгдөг. За дээр нөгөө маш хэмжээний энерги шаардаад байна. Малчин тийм ээ. Тэгэхээр энергийг бас тижээлээр нь дамжуулж өгч байгаа. Энэ энергийг хаанаас гарах вэ гэхээр эрдэнэ шиш улаан буудаар 10-аа оюунаас оюуснаас гаргаж байгаа. Тэгэхээр энэ малын тижээлийн үйлдвэр гэдэг маань маш одоо тийм тусгай орц, найрлага, жорын дагуу үйлдвэрлэдэг юм. Одоо зүйл байгаа. Харамсалтай Монгол улсын хувьд малын тижээлийн үйлдвэр гэдэг концепц ер нь 30 жилийн хугацаанд орхигдуулсан. Мал бол зөвхөн байгалаасаа өвсө олж идэх ёстой. Өөрөө өвсө олж идэх ёстой гэдэг л ойлголтой бид 30 жил явлаа шүү дээ. За яг одоо 20 жилийн өмнө 30 жилийн өмнө байгалийн үс хангалттай тохиолдолд бол нэг асуудал байсангүй. Өнөөдөр улсаараа цөл болсон үед тэр малчин өөрөө ядраад байна шүү дээ. Тийм ээ? Идэх өвсгүй. Өвснөөсөө уурга авч чаддгүй, эрдэнэ авч чаддгүй, витамин авч чаддгүй, тийм ээ? Тэгэхээр энийг нь одоо амаар нь дамжуулж дутагдж байгаа зүйлийг одоо хийгэл малын тижэл энэ нэр цаад утгаараа бидээр битсэн байгаа. Эрчимцэн мал аж ахуй тэнцүү малын тижэл гэж тийм ээ. Тэр эрчимцэн мал аж ахуй гэж ярьж байгаа тохиолдолд малын тижэл ярих хэрэгтэй юм байна. За тэгэхээр одоо өнөөдөр Монгол бас малын тижэлийн үйлдвэр үү тийм ээ. Яг одоо манай Баялаг Грид гэдэг компаниг малын тижэл үйлдвэр дөнгөж 2 жил өмнө барьлаа. Гэтэл одоо та бүхэн мэдэх байх баруун хараа дархан сэлэнг тийм ээ ховд ус зэрэг аймагуудад малын тижээлийн үйлдвэр тарьж исэн байна. Социализмын үед 88 85 онос эхлүүлээд 89 он хүртэл малын тижээлийн үйлдвэр тарьж исэн байна. За дархны малын тижээлийн үйлдвэрийг харж танд харж туу. Маш одоо 9 давхар байшин шиг тийм ээ. Тэгэхээр тэр үед одоо Оросын мэрэгчлэн бодол зөвлөсөн байх л та. Монголын мал аж ахуйг хэрчмжүүлэх ёстой байна. Малын тижээлийн үйлдвэр барих ёстой гэдэг Монголд бодлогоор 10 орчим малын тижээлийн үйлдвэр барьж исэн байна. Харамсалтай нь 90 онтой золгоод тэр төсөл хэрэгжиж чадаагүй. Ихэнх нь одоо хөвчлөгдөд тоногдоод өндөр байшингууд л яагаад тийм ээ. За тэгэхээр сая одоо амглан дарга яриад бас гарлаа. Ер нь бас эрчимжүүлнэ гэдэг үг. Ер нь бас төрийн бодлогоч орчоод байгаа. Улсын хурал ерхийлэгч амнаас биш үү? Одоо ерхийлэгч сайдын амнаас эрчимцэн мал аж ахуй гэдэг зүйл гараад байгаа. Тэгэхээр эрчимцэн мал аж ахуйг хэрэгжүүлэхин тулд энэ малын тижээл гэдэгтэй
гэдэг концепцийг бас улсаараа хөгжүүлж байгаа гэж үрдүнд хөрөх юм бэл. За тэгэхээр одоо бид энэ эрчимчэн мал ач хүүхэд шинэ ойлголт байгаа тийм ээ. Тэгэхээр бидний нэг туршлага хэрэгтэй. За тэгэхээр энэ би өвөр Монгол жишээг бас та бүхэнд тайлбарлаж одоо бодсон. Ягаад тэгэхээр өвөр Монгол Монгол тийм ээ. Цаг агаар ойролцоо адилхан хүмүүс шүү дээ тийм ээ. За мал нь бас ерөөхдөө үлдэр ухсаа ойролцоо. Тэгэхээр өвөр Монголын жишээ одоо бидэнд хамгийн их таарах юм бид. За ингээд яг одоо бидний өнөөдрийг ярьж байгааг өвөр Монголд 1990 онд анх ярьж эхэлсэн юм бид. Одоо эрчимжүүлье. Малын тэжээлийн үлдэр барья гэд. За тэгэхэд 1990 онд өвөр Монголын мал ач хүү яг өнөөдрийн Монголын мал ач хүү адилхан байсан. Нөгөө бэлчээр юм тийм ээ. Малчт нь Монгол гэртээ ингээд нүгэд амьдэрдэг. Нөгөө хөгшин малын мах хийдэг тийм ээ. Хөнө 3 4 нас өргөдөг. Үхрээ 5 6 нас өргөдөг тийм ээ. Яг өнөөдрийн Монголд адилхан байсан мэл. За ингээд 1900 онд одоо өвөр Монголд хамгийн анхны малын тэжээлийн үйлдвэр баригдаж эхэлсэн баг. За зөв зиндаа гэд тийм ээ. Зиндаа гэд үйлдвэр өвөр Монголд анх баригдсан Тайландын хөрөнгө оруулалттай. За ингээд нөгөө тэжээлийн үйлдвэрчин өвөр Монгол малчтар очоод одоогийн миний ярьж байгаа л одоо хэлсэн байна. За одоо ингээд малдаа нэмэлт хичээл өгөө. Богино хугацаанд үр ашгийг нэмэгдүүлээ. Тийм ээ. Залуу малын мах зах зээл нийлүүлээ гэдэг. Ингээд ярихад маш дургуутч зүйлэж авсан байна. Өвөр Монголчууд. Мал маллахаа бид хинээс заалахгүй ээ. Тийм ээ. Бид хэдэн мянган жил малаа малж ирсэн. Ялангуяа гадаадын компаниар, ялангуяа Тайландуудаар, хятадуудаар бид мал маллахаа заалахгүй гэж хүлээж авсан байна. Та нар явцгаа. Тийм ээ. Бид одоо Чингис хаан үсэд хэдэн мянган жил малаа маллаа. Бид малаа маллахаа өөрсдөө мэдээ гэдэг. За гэтэл яг нөгөө зах зээл дээр үйлдвэр баригдаад гадаадын хөрөнгө оруулалт орж ирээд эхний одоо тэжээлүүд нь зах зээл нийлүүлэгдээд одоо ч хэлбэл сүүний үеийн тэжээлүүд гарсан байна өвөр Монголд. Хуучин бол байгалаараа өвсөйддөг өдөрт гарах сүүний гарц нь 3-аас 4 литр тийм. Өнөөдөр Монголын өвөр тийм л биш. За гэтэл нөгөө тэжээлийн үйлдвэрээс за 100 малчнаас нэг нь орлоо орно тийм. Зориглоод гэх юм уу? За нэг өөрчлөлтийг үзээч гэдэг юм уу? За саваг үтэлч гэх юм уу тийм. Тэр олон малчнаас нэг хоёр л орсон байна. Гэтэл нөгөө тэжээл өгсөн өхөрнээс нь сүүнийн гарц нэмэгдээд эхэлж байгаа. Зүгээр бэлчээрээ явсан өхрөөс 3 литр суу гарч байгаа бол нэмэлт тэжээл тийм ээ. Миний төрөний хэлдэг уурахтай, эрдэстэй, витаминтэй, энергитэй тэжээл өгсөн өхрөөс 10 литр суу гараад эхэлж байгаа. Ингээд нөгөө бас Монгол хүний нэг зам байт юм байна л дээ. Нэг нь ингээд айтайхан өгөхөөр харин даагдаг. Та энэ хийгээч гэхээр хэвчээч ер нь бол их дургу. Харин хажууных нь хүний өхрнээс илүү суу гараад эхлэхээр өөрөөс нь илүү яваад эхлэхээр харин тэр лөө ордог тийм ээ. Ингээд өвөр монголчууд ерөнхийдөө 30 жилийн хугацаанд одоо бүрэн шилжсэн баг. Бие биенээ тах байдлаа. За хургын тэжээл гэж гарсан. Бас яг өмнө би түр хэлсэн тийм ээ. Өвөр монголын мал ач хүү яг өнөөгийн Монголд адилхан байсан. Одоо хөгшин малын мах ээ 4-5 настай суваа одоо малын мах ээддик. Бэлчээрээ 100% бэлчээрээ явдаг байсныг хургын нэмэлт дөнгөс төрхт нь хургын нэмэлт тэжээл өгөөд намар нь 6-аас 9 сарынхан настай үед нь зах зээл борлуулаад мөнгө болгоод авчдаг. Эхлээд маш цөөн малчид тэжээл авч эхэлсэн гэж байна. Маш цөөн. Ихэнх нь дургуутсан тийм ээ. Биний төрөний хэлдэг бид нар яаж мал маллахаа Тайландуудаа заалахгүй ээ. Гэж авч исэн бол яг зарим нь ороод үр дүнд хүрээд эхлэхээр дагаж энэ одоо эрчимсэн мал ач хүү орсон баг. За ингээд тэжээл авсан малчтын ашиг орлого эрс нэмэгдсэн баг тийм ээ. Аажмаар бусад малчт нь малдаа тэжээл авч өгдөг. Ингээ бас одоо бол өнөөдөр өвөр Монголын бүх малчин 100% нэмэлт тэжээл хэрэгэлдэг болсон баг. Ингээд мал ач хүү бас төрөлжүүлсэн тийм ээ. Их сүргийн ач хүү, бордох ач хүү гэдэг. Энэ бол их чухал концепт юм биш үү? Одоо би түрүү хэлсэн тийм ээ. Одоо залуучууд мал ач хүүроо орохгүй байна гэдэг. Яг ингээд малаа дагаад жилийн 360 хоног хөдөө
хэр явцдаг амьдралыг залуучууд ерөнхийдөө бараг сонгохгүй болж байна. Харин энэ бордох аж ахуй гэж их гой концепц өн гарч ирээд байгаа. Тэрний үүхээр энэ рүү бол харин залуучууд орох юм бэл. Энэ бол суурь аж ахуй байхгүй. Малчтаас одоо мал худалдаж аваад тийм ээ. Сүүлийн 2 сарын хугацаанд бордоод томруулаад зах зээл нийлүүлдэг. Энэ бордох аж ахуй гэдэг концепц харин хэрэгжих юм бол залуучууд ашиг орлого бодоод тийм ээ. Шинэ боломж хайгаад харин малчин болох, шинэ малчин болох, эрчимцэн мал аж ахуй малчин болох зүйл бол ярилцах юм бэл. Тэрнээс биш малаа дагаад ингээд нүдлэлээр явдаг өнөөгийн малчны амьдралыг бол хэдэн үе дамжсан сайн малчны хүүхдүүд хүртэл хотод очиж шингэчээд байна шүү дээ. За тэгэхээр өнөөдөр би та бүхэнд бас хурганы тийжэл өгдөг зүйлийн талаар дэлгэрэнгүй ярих гэж бодлоо. За тэгэхээр ердөө концепц нь ер нь ийм л юм байлээ. Монгол одоо мал тийм ээ, ялангуяа хонь. За байгалийн зүйл тогтлолоос аваад үзэх юм бол 3 сар төлөж байгаа тийм үү? Одоо яа төлөж эхэлж байгаа. Гэтэл нөгөө их хонь өөрөө 11 сар, 12 сар, 1 сар, 2 сар, 3 сар гэдээ маш хүүтэн 5 сарыг арайхад давсан биш. Үс байхгүй тийм ээ. Малч нэмэлт хийжэл өгдөг үү? Өөрөөр нь явуулчихдаг. Тэр нөх их малч өөрөө маш тийм ядарсан байдалтай байгаад байгаа хөөхгүй. Ингээд нэг одоо хур гаргадаг хоёр эцэнхийн амьдрал байгаад байна шүү дээ. Их мал, хур хоёр хоёулаа. Тэгээд нөгөө ихээс нь хангалттай сүү гардаг уу? Ингээд чи нөгөө хурхан нэг одоо өвс ногоо гарах хүртэл. Одоо баг турж унахын даваан тэр л байгаа хөөхгүй. Цаа тутхан авч үзэх юм бэл. Тэгэхээр энэ хурганы тийжэл гэдэг зүйл маань ерөнхийдөө одоо та бүхэнд маш энгийнээр ойлгуулах юм бол одоо нөгөө сүү багтаа ихчүүд юу хэрэгэлдэх тийм үү? Одоо хүүхдийн нэмэлт тийжэл меласан гэдэг тийм ээ. Ердөө тэр л багхгүй. Тэгэхээр хургыг одоо төрснөөс нь хойш 14 хоногтоод нь дасгах аргаар ингэ тийжэл өгөх юм бол. За ингээд хавар өвс тийжэл дутмаг үед нэмэлтээр ердөө 2-3 сар. За 2 сар баг энэ хангалттай гэж байна. 3 сар, 4 сар, за болч үл яхаа 5 сар хагас хүртэл тийм ээ. Нийтдээ ер нь 12 кг одоо тийжэл хөдүүлнэ гэж хурганда. Ингээд нэг хурганд ногдох тийжэлийн өртгөн ердөө 18,000 төгрөг гарах юм. 18,000 төгрөг. За ингээд шинэ ногоо гармагч нэг уламж даргаад одоо жинхэнэ байгальтаа гарах чинь тийм ээ. Байгалийнхаа өвсийг дээвчин. Одоо энэс хойш нэмэлт тийжэл өгөх шаардлагагүй. Дөнгөж төрсөн эхний 2 сарын хугацаанд л тэр хурхыг сайжруулад авч байгаа юм байна л та. Нэмэлт одоо өндөр уурхтай, өндөр энергитэй, өндөр эрдэстэй тийм ээ. Витаминтэй тийжэлэр одоо хүүхдээр ярих юм бол одоо хүч тамир ахуулаад өчиж байгаа юм байна. Ингээд 6 сар байгалийн өвс ногоо гарлаа. Нөгөө хонь маань тэнхлэн өвсө хүрт хурдан болж идэх гэж байгаа. Нөгөө яг байгаль одоо одоогийн уламжлалт дараагаар явсан хурга бол жижиг хэмжээтэй байна. Өвсө хүртэл одоо олж идэх нь удаан байт юм. Гэтэл эхний 2 сараа тижэл идсэн хурга бол маш хүчтэй, энергитэй, хурдан байгалийнхаа өвсийг хүртэл хурдан болж идэнэ. Гол нь энэ хурганы тижэлийн ноу-хав нь тэр идсэн өвсийг нь дотор маш хурдан шингээж байгаа гэдэг удаан. Хурга бол одоо өвсөдөө бид түр хэлсэн тийм ээ. Хонь гэдэг маань өөрөө мах комбинат байхгүй мах үйлдвэрлэж байгаа. Амаар нь орцолж бид мах үүсгэж байна. Гэтэл нөгөө тэрийг шингээж чадахгүй баас уулаа гаргаад ах юм бол юу нэмэгдэхгүй. Гэтэл энэ хурганы тижэлийн цаад нууц нь ердөөс л эхний 2 сард тижээсэн тэгэл идсэн одоо хурга бол бэлчээрт гараад идсэн өвс одоо өвсөө одоо бараг 80-90% мах болгож байгаа юм л одоо ойлголт яваад байна. За ингээд 6-аас 9 сарын хугацаанд амдийн жин нь 40-45 кг хөрчиж байгаа. Энэ хангалттай үст хүмүүс. 6 сартаа хурга амдийн жин 40-45 кг. Ингээд голууц нь 18-аас 20 кг мах гарч байгаа. Энэ ингээд энийгээ зах зээл дээр нийлүүлчихлээ. Болоо. Тэ мэ? Нимч одоо малч өөрийгөө зовоох шаардлагагүй. Тэр одоо нэг нь ир одоо хурга тийм ээ дахин одоо үржлийн бус тэр хургийг бэлчээтэр байлгаад бэлчээ татлахлах ямар шаардлагагүй мөнгө бол авчиж байгаа. За тэгэхээр энэ бол цаад утгаараа уламжлалт мал аж ахуйгаас 3-4 жилийн хөдөлмөр хэмжиж байгаа байхгүй хөдөлмөр хэмжиж шүү дээ малчин малчин да тийм ээ
4 жил болгоод хоноо зарсан ашигтай юу? 6 сар болгоод байна. Яг адилхан үнээр 6 зарцсан одоо тийм нас бий гүйтсэн хоньны үнээр 6 зарцсан ашигтай юу? Эсвэл заавалчгүй 4 5 жил болгож байгаа зарсан ашигтай юу тийм ээ? Энийг одоо малчид яг тайлбарлаад өгөх юм бол маш амархан ойлгомжтой болж байгаа. За дээр нь зардал маш ихээр юм тийм ээ? Ашиг орлогыг нэмэгдүүлнэ. Ийм л үстэй ойлголт байгаа даа. За тэгэхээр нэг зүйлийг яриад байвал одоо бас хүнд ихтгэл өмсөлт төрөхгүй тийм ээ? Энэ зүйлийг бид одоо Юмжирмаа, Батэрдэн гишүүн бид хамтраад өнгөрсөн онд Булган аймгийн зарим малчтай туршсан юм. За үнэхээр төр өвөр Монголын модель Монгол мал нь болох юм уу тийм ээ? Монголын мал ачхад тохирох юм уу? Ингээд Баянуур сумын чиглэлд малчин Утган Баатар гээд малчин туршсан баг. 100 хурган дээр тийм ээ? За ингээд энэ удаа яг нөгөө 3 сар төрсөн одоо Монгол хурган уу тийм ээ? Ингээд энэ одоо онгоцонд нэмэлт тижэл хийгээл өгч байгаа. Нөгөө тижэл гэдэг нь альва тийм өндөр химийн бодис тийм ээ? Одоо монголчууд нэг малын тижэл гэхээр л химийн бодис гэдэг юм уу, генетик нь өөрчлөж байгаа ч гэдэг юм уу, сөрөг талын нь ойлголт байгаад байдаг. Энийний цаана өдөсөл уурга өндөртэй, энерги өндөртэй, эрдэстэй, витаминтэй тижэл байна гэсэн үг. За ингээд нөгөө малчин маань хургандаа одоо энэ тижэл нэмэлт тижэлийг өгч байгаа процесс харагдаж байна. За эхлээд бол энэ чинь нөгөө яг байглаар бол хургач зөвхөн хийгээ өгөх одоо генетик мэдээлэлтэй байгаа тийм өөртөө. Харин энэ нэмэлт тижэлийг эхний нэг 5 хоног л одоо амнд нь жоохон хүч хөдлөмөр гаргаж өгөх юм бий. Амын онгоолгож жагаад нэг хоёр ширхтгийг өгөө тийм ээ. Одоо тасах байдал. Ингээл 5 хоногийн дараа хургач өөрөө тижэлээ дуртай болчихно. Тийм энэ дотор сүүний овц байгаа. Улаан будаа байгаа, эрдэн шиш байгаа тийм ээ. Маш амттай. Эхээс хангалттай сүү авч чадахгүй хургал нэг маш дуртай идэж байгаа. Бараг нөгөө тижэл өгөх сургаар дуугаар дуу чимээр гүйлдэт ороод ирнэ тийм ээ. За энэ ингээд 6 сартай хургын хэмжээ байна. Зөвхөн эхний 2 сартаа тижэл хийсэн. Одоо бараг нас бий гүйцсэн хүн шиг байна тийм ээ. Ингээд нэтлэхний дараа гулуудсны жин 12 сарын 9 буюу 20 кг гарч байгаа. 6-аас 9 сарын одоо настай хурга гулууд нь 20 кг бүргээ зах зээл дээр зарчих энэ малчинд маш том өөрчлөлт авчрах уу? Ердөөсөө л энэ юм бид эрчимцэн мал ачих уу гэж яриад байгаа зүйл чинь ийм л энгийн зүйл байхгүй дээ. Бид өөрсдөө энийг маш тийм сөрөг байдлаар ойлгоод байдаг. За тэгэхээр одоо энэ нөгөө өнөөгийн манай уламжлалт мал ачих уу тийм үү? Сува 2 хоног 4 жил болгодог, 5 жил болгож байгаа зардаг. Ний эсрэг одоо чинь хурганы тийжэлээ өгөөд 6-аас 9 сард нь зараад эхлэхээр ийм хит хитэн одоо эрсдлүүдээс хамгаалж малчд маань. За нэгдүгээр малын өвчин тийм ээ. 4 жил 5 жил байна гэдэг чинь 4 жил 5 жил хугацаанд нөгөө мал малын өвчин авах эрсдэл нэмэгдээд байна л гэсэн үг. За чон охон бариулна тийм ээ. Хулгай, малын хулгай бас том асуудал хэвээр байсаар байна. Ган зуд энэ жил бас одоо нэлээ хүнд өвөл боллоо гэдэг малчт маань ярьж байгаа. Цас ба шорон шуурх тийм ээ намар. Энэ бүгд эрсдлээс хамгаалагдаж байгаа байхгүй. 9 сартаад нь зарлаа мөнгө олгоод дансандаа хийчихлээ шүү дээ малчт. Мөнгө олгоод банкныхаа дансанд багчаадаа шүү. Тэгэхгүй 4 жил нөгөө маллаа дахаар энэ бүх эрсдлээр нөгөө малчин дамжих болж байгаа байхгүй. Тэгээ энэ нөгөө эдийн засгийн тооцоог малчт маань хийдэг юм байл. Ингээд харахад олон малтай нэг сайхан амьдраад байгаа юм шиг боловч цаад утгаараа нөгөө мал маань малчнаар идээддэг. Ашиг орлого нь идээддэг. Алдагдaltaй болгоод байдаг тийм ээ. Ийм зүйл байгаад байна. За тэгэхээр бас ямар одоо 3 4 жил болгоод зах зээл дээр зарах эсвэл одоо 6-аас 9 сар дээр нь зарахын хооронд одоо жишээлбэл иймэрхүү одоо химэлтүүд гарч иж байгаа. За одоо чи 9 сар настай хонь чил амьдралынхаа туршид 487 кг өвс иддэг байхад тийм ээ. А 4 одоо 4 настай бас би одоо гүйтсэн хонь 2200
32 кг буюу 2.2 тонн үсэддэг баг. Тэгээд энэ хоёрын зөрүү яаж вэ? 1.8 тонн тийм ээ. Энэ ч л нөгөө нэг бэлчээрийн таац хэдлэгтэй шалтгаан байгаа байхгүй дээ. Ямар ч шаардлагагүй малар бид бэлчээрээ талхуулаад байна шүү. Аль хэдийн мөнгө олгоод банкныхаа даасанд хийчих боломжтой малаа одоо нэг бэлчээр дээр байлгаад байдаг тийм ээ. Тэр нэгэнт одоо хург бахтаа засуулсан сува ер мөн бол хизээч шин төлөхгүй тийм ээ. За дээр нь одоо Монгол улс маань ерөнхийдөө жоохон одоо гол булаг шамд бахтай тийм хуурай газар зүүн бүсд байдаг. За одоо зарим малчд маань гүний усаар жишээлбэл одоо малаа хөсөлтэй тийм ээ. За гэтэл нөгөө 9 сартаа хуурвчээлбэл амьдралынхаа туршид 540 литр ус хэрэглэдэг байхад нөгөө дөрөв настай нас бий гүйтсэн хонь 2.2 тонн ус хэрэглэдэг. Энэ хоёрын зөрүү яаж вэ? 1.7 тонн ус. Нэг малын хэрэглэж байгаа ус шүү. Энэ ус чинь бас шавхагдах баялаг шүү дээ, тийм ээ. Бас дээр нь малчныхаа маш их хөдөлмөр. Маш их зардал байхгүй дээ. Тэгэхээр энэ зүйлийг одоо бид ойлгох хэрэгтэй байна. За одоо хоёр дахь юу гэдэг вэ? За нэг нийт нөгөө 1:30 минут яриа гэсэн. Одоо хоёр дахь презентац руу оръё. Имаа. Цаг за тэгье. Цаг яаж вэ? Аа, надад чим сая яасан. Одоо биш. Одоо хараа энэ байх хэвээр. Энэ миний үнс. Тэ. Аз. За. За одоо цөмөрөө яг хурганы аж ахуй тийм ээ, хоньны аж ахуй энийг яаж өсчмжүүлэх үү талаар ярьлаа. Одоо ерөнхийдөө энэ махны хэрэглээний талаар тийм ээ ярилцъя гэж бодлоо. За ингээд сүүлийн 50 орчим жилийн хугацаанд дэлхийн 2 дугаар дайнаас хойш одоо дэлхийн хэмжээнд махны үйлдвэрлэлийн тал үйлдвэрлэлийн графикийг та бүхэнд харуулж байна. А ерөнхийдөө одоо 50 жилийн өмнө дэлхийн одоо дэлхийн даяар тийм ээ нэг жилдээ 50 сая тонн мах одоо үйлдвэрлээд түүнийг одоо хэрэгэлдэг байсан бол одоо 2020 онд ерөнхийдөө 350 сая одоо тонн махыг ид хүн төрлөختн тийм ээ хүн төрлөختөө одоо хэрэгжилж байгаа юм байна. За гэхдээ одоо энэ тэр махны хэрэглээ гэдэг зүйл маань 50 саяас 350 сая тонн гэдэг чинь 7 дахин нэмэгдсэн ба шүү дээ 50 жилийн хугацаанд. Хүн мах идэх мах илүү их иддэг болж байна тийм ээ. За монгол хүн л одоо өдрөөлөө мах иддэг болохоос биш. Ер нь ихэнх улс орнд мах гэдэг чинь өөрөө маш үнэтэй байдаг. Ялангуяа өхрийн мах, хоньны мах тийм ээ. Тансаг хэрэглээ гэж өгдөг. Сардаа нэг иддэг тийм ээ. Хоёр талын хогтоо нэг иддэг ийм зүйл байгаад байна. Одоо нэг одоо монголчууд маань нэг солонгос кино үздэг тийм ээ одоо олон ангид тэр кинонд тэгдэг үздэг нэг мах идэх юмсан өхрийн мах идэх юмсан тийм юу кино үзчихсэн үү солонгос кинонд тийм ээ ягаад гэхээр солонгос хоол бол ерөнхийдөө би түрүү хэлсэн тийм ээ гахаа дахианы мах дээр үйлсэн байдаг өхрийн мах маш үнэтэй тэр нэг солонгос хүмүүс чинь одоо нэг хурмын дээр очиод гэдэг юм хүлээ авалтын дээр очиод өхрийн мах идэх байх чинь за тэгэхээр энэ графикаас харах юм бол нөгөө хүн төрлөختөн сүүлийн 50 жилийн хугацаанд махны хэрэглээг 7 дахин өмөрдүүлсэн байна. 50 сая тонноос 350 сая тонн. Гэтэл энэ махных нь одоо бүтцийг аваад үзэх юм бол одоо шар өнгөтэй нь ерөнхийдөө Азийн улс орн байхдаг тийм ээ. Тэгэхээр Азиуд сүүлийн 50 жилийн хугацаанд махныхаа хэрэглээг маш их нэмэгдүүлсэн байна. Ялангуяа хятад улс. Хятад хүн гэдэг бол ерөнхийдөө бас төрүүний жишээгээр тийм ээ маш одоо маш мах маш бага иддэг тийм ээ их их одоо хоол нь ногоотой өндөгтэй гэдэг юм уу тийм ээ буурцагтай байсан бол сүүлийн 50 жилийн хугацаанд хятад гэдэг улс нь ядуурлаас гарчлаа шүү дээ. Монголоос ядуу байлаа шүү дээ тийм ээ. Одоо өнөөдөр одоо хятадуудын хэрэгжилж байгаа зүйл чинь одоо биднээс маргал тасраад байна шүү дээ. Тэгэхээр хятадууд, японууд, солонгосууд тийм ээ Азийн улс орнууд махтайхаа хэрэглээг маш ихээр нэмэгдүүлсэн байна.
За Европ жишээл ойролцоогоо сүүлийн 50 жилийн хугацаанд баг өөрчлөлт гараагүй. Яг тэр угаасаа л баян улс байсан байхгүй дээ. Европч тийм ээ. За одоо Америк тэр одоо цэхэр өнгөөр бутсан байна тийм ээ. Сүүлийн 50 жилийн хугацаанд за нэг хоёр дахин нэмэгдсэн. Гэтэл энэ Азийн бүс нутагт махтай хэрэглээ. Одоо сүүлийн 50 жилийн хугацаанд хамгийн ихээр нэмэгдсэн биш. Тэр энэ юу вэ гэхээр Монгол улсыг маш том боломж авахгүй дээ. Монгол ч өөр Азийн улс орн тийм ээ. Тэгэхээр Азийн улс бүс нутагт нь махны хэрэглээ маш 7 дахин өсөд гэдэг чинь Монгол улс экспортод гаргах одоо боломжууд нь бидний өмнө одоо маш их байна л гэсэн үг. За ингээд одоо сүүлийн 50 жилийн бас одоо махны үйлдвэрлэлээ амтнаар нь аваад үзэх юм бол ердөө энэ нөгөө 7 дахин их нэмэгдсэн махныг ердөөсөө энэ одоо тэр poultry буюу дахианы мах. За pig meat буюу дахианы мах энэ хоёр л ерөөхдөө хангаж байгаа тийм ээ. Яг тэгэхээр ихэнх улс оронд тэр үхрийн аж ахуй, хоньны аж ахуй ирэх боломж байдаг байхгүй дээ. Газар зүүн одоо байрлалаасаа тийм ээ. Газар зүүн нөхцөл байдлаасаа гэдэг юм уу. Тэгэхээр Монгол улс чинь маш таатай нөхцөл байгаад шүү дээ. Мал аж ахуй хөгжүүлэх тийм ээ. Одоо энэ үхрийн одоо тэр доороосоо гуравдах нь тод улаан өнгөөр тэр үхрийн махны үйлдвэрлэл байгаад байгаа байхгүй. Гэтэл сүүлийн 50 жилийн хугацаанд баг нэмэгдээгүй байна. Тэгэхэд аяар. Яагаад тэр улс орнууд чинь үхрийн махныхаа үйлдвэрлэлийг нэмэгдүүлэх боломжгүй байхгүй. Хаад хаяа бол нэмэгдүүлж болно. Маш хурдтай нэмэгдсэн юм шүү дээ. Яа энэ шалтгаанаар л үхрийн мах чинь одоо бусад улс орнд тансаг хэрэглэж байгаа гэдэг байна. Маш мөнтэй. Килограмм нь $20, $30 тийм ээ. За тэгээ бүр энэ стейкний одоо маш богино хугацаагаар шараад баг шүрхийгээр нэгдэг стейкний мах гэж ярих юм бол килограмм нь $100, $150 үнэтэйгээр зарагддаг. Ийм зүйл байгаад. За тэгэхээр энэ улс орнуудын бас махны хэрэглээг одоо та бүхэнд харуулж байна. За бид өөрсдөө бол мах чаард юм тийм ээ гэж ярьдаг боловч хамгийн их мах иддэг одоо улс орнууд бол Америкд үт юм тийм ээ. Ягаад гэхээр баян тансаг ба шүү өндөр хөгжилтэй. Цалин урлаг ихтэй тийм ээ. За ингээд нэг Америк хүн жил дунджаар 146 кг мах иддэг юм байна. За ингээд трийг нь одоо чөлөөл амтай амтнаар нь хуваа тавьсан байна тийм ээ. Америк иргэн жилдээ 150 орчим кг мах идж байгаас 56 түүнийх нь 3.1 буюу 56 кг нь дахианы мах байх гэж байна тийм ээ. За 37 кг нь одоо үхрийн мах. За мактан буюу одоо хоньны мах тийм ээ. Одоо тийм чернилийн яга өнгөтэй Европын улс орнд баг байхгүй гэж хүний хэрэглэн тийм ээ. Хаан их байна гэхээр Монгол байна. Монголыг харж байгаа та бүхэн нэг дундсагт. Монгол хүн дунджаар жилдээ 89 кг мах иддэг юм байна. Үүнийх нь баг дийлэх буюу 51 кг нь хоньны мах. 22 кг нь үхрийн мах. За 12 кг нь одоо бусад мах гэсэн байх ч тийм ээ. За тэгэхээр энэ чернилийн яганыг харах юм бол ердөөсөө хоньны махны хэрэглээ бас одоо Сауди Арабид байна, Иранд байна, Англид байна тийм ээ. За Хятад бас тодорхой хэмжээгээр байх ч дээ. Ихтэй бас нийтлэг мах биш. Хамгийн одоо дэлхийн нийтээр нийтлэг мах бол мэдээж хаа дахианы мах. Ягаад гэхээр хамгийн хямдхан байдаг тийм ээ. Аливаа улс түүний үйлдвэрлэх боломжтой байдаг. Хамгийн үнэтэй мах бол үхрийн мах байдаг. За энийг би дараагийн энэ FCR гэдэг одоо эрчимсэн мал аж ахуй гэдэг чинь өөрөө ингэ шинжлэх ухаан бараг болсон тийм ээ. Одоо махны гарц үр ашгийг одоо маш нарийн тооцдог юм болчиход байна. За тэгэхээр энэ FCR буюу энэ ямар харьцаа вэ гэхээр тухайн амтнд хичнээн одоо килограмм үүс тийжэл өгөөд оронд нь 1 кг мах авж ийна гэдэг ийм л харьцаа байна тийм ээ. Ойлгомжтой тийм ээ. 1 кг тухайн амтнаас 1 кг мах авахын тулд тухайн амтнд 1 кг үүс тийжэл өгч ийна гэдэг. Эндээс л одоо махны үн тодорхойлогдож байгаа байхгүй юу? За тэгэхээр үхэр дэлхийн нийтээр хамгийн үнэтэй мах бол үхрийн мах байдаг тийм ээ. Хамгийн эмтэх мах бол тэр доотлолт нь үүж дахианы мах байдаг. Яагаад дахианы мах эмтэх юм бэ? Яагаад үхрийн мах үнэтэй вэ гэхээр нөгөө тухайн амтны
хичнээн килограмм үс идээд эзэндээ 1 килограмм ах хүч хайцаагаар нь тодорхойлогдож байгаа байхгүй юу. Тэр үхэр өртөө яг үнтэй байдаг нь 25 үхэр гэдэг амтан байна. 25 кг үс тэжэл идээд эзэндээ 1 кг ах хүч юм байна. Ийм учраас одоо хамгийн одоо махтынх нь үн хамгийн өндрөөр тогтоогддог тийм ээ. Дараад нь хонь байна. Хонь чөлөл одоо үхэрнээс арай бага. Тэгвэл 15 кг үс тэжээл идээд 1 кг ах өгд юм байна. Одоо малчиндаа. Тэгэхээр энэ хавцааг одоо эрчимцэн мал аж ахуй гэж ярьж байгаа тохиолдолд энэ одоо тий зардлын тооцоогоо малчт маань маш нарийн мэдчих хэрэгтэй юм байна. Тэгэхгүй үхрийн мах, хоньны мах хоёр яг адилхан үнээр зардаж болох нь уу? Болохгүй байх нь шүү дээ. Яг тэгэхээр үхэр гэдэг амт нь ч өөрөө маш их үс тэжээл идчихэж, буюу маш их зардал гаргаж ийж 1 кг ахаа үсгэдэг тийм ээ. За дараад нь бахааны мах. Бахааны мах хямдхан, үхрийн махнаас хямдхан, хоньны махнаас хямдхан. Яагаад тэгэхээр бахаа гэдэг амт нь ч 6.4 кг одоо үс идээд тэжээл идээд эзэндээ 1 кг ахаа өгч байгаа юм тийм ээ. За юу бол тахианы мах бол ерөнхийдөө аливаа улс оронд хамгийн хямдхан мах байдаг. Ард түмний хоол байдаг тийм ээ. Яагаад тэгэхээр тахиа гэдэг нь тийм үр ашигтай амт биш. 3 кг тэжээл идээд эзэндээ 1 кг ах өгдөг. Одоо баг өхөртэй харьцуулах юм бол баг 10 тийм ээ. 8 дахин баг тэжээл хийдэж шүү дээ. Тэгэхээр энэ харьцааг л одоо малчит маань ойлгох хэрэгтэй юм байна. Тэгэхээр ер нь бол одоо сая ингээд Булган аймгийн одоо хөдөө аж ахуйн газрын даргаын хилтгэл дээр гарч ирэх үхрийн аж ахуй сэлэнгүү одоо үхэр ингээд нутгшуулж байгаа тийм ээ. Үйлдвэрийг сайжруулж байгаа гэдэг. За яг нэг үүлхэд тэрийг дотроо бий бол жоохон одоо юу гэдэм бэ харамсаж хүлээж авсан. Үхрийн аж ахуй өнөөдөр Монгол ашиггүй байхгүй. Ямар ч ашиг байхгүй. Эзнээ эдэл дуусчих. Яагаад тэгэхээр яагаад уу? Үхэр гэдэг нь 25 кг тийжэл хийж байгаа тийм ээ. 1 кг тийжэл одоо өвс одоо хэд болсон сая? Нэг бодол өвс 20,000 хүрлээ шүү. Хүрсэн үү? За тэгэл 1 кг өвсийг 1,000 төгрөг гэж бодох юм бол үхрийн махны зөвхөн тийжэлийн өртгө нь 25,000 төгрөг байхгүй дээ. Зөвхөн 1 кг үхрийн мах үүсгэх тийжэлийн өртгө нь 25,000 төгрөг. За дээр нөгөө малчны цалин одоо тийм ээ. Бусад зардал тооцох юм бол 30-40 мянга зарж ижил үхрийн мах гэдэг юм чи эзэнтэй ашиг оч байгаа байхгүй юу? Өнөөдөр үхрийн мах ямар үнэтэй вэ Монгол? 10,000, 15,000. Энэ цаанд утгаараа үхрийн аж ахуй Монголд ямар ч ашиггүй байна. Эзнээ эдэл байгаа байхгүй юу? Үхэр гэдэг юм чи. Ямар уд ашигтай болох вэ гэхээр экспорто нээс үед л ашигтай бол. Гадаадд нөгөө төрүүний ярьдаг $30, $40, $50 үхрийн махыг зарж ижил малчин үхрээс ашиг олно гэсэн. Өнөөдрийнх шиг үхэртэй 25 кг үс өгөөд гаргасан маха 100,000-аар зарж байгаа тохиолдолд малчиндаа ч ашиггүй. За тэр фермерийн аж ахуйд бүр ашиггүй. За малчид бол яг нэг бэлчээр үнгүй байдаг учраас ингээд нэг болоод байгаа юм шиг яваад байна тийм ээ. Үхрийн аж ахуй өнөөдөр бүгд тэр алдагдaltaй байгаа хүмүүс ээ. За тэр нөгөө сэлэнгийн одоо их хоёр гишүүн гээл ярьдаг тийм ээ. Одоо өөр үхрийн том том одоо нөгөө бас нэг өрөвчүүлээ сэлэгдээ нөгөө гацуурт бас үхрийн аж ахуй бүгд тэр алдагдaltaй. Энийг хэлж чадахгүй байгаа даа. Ичээд ш тэр хүмүүс чинь. Амар мундаг гаднаас үхэр оруулаад ирсэн. Гэтэл нөгөө үхрийн мах нь 100,000-аар 150,000-аар зарагдаад алдагдaltaй үлээв гэдэг ш. Гэтэл тэр хүмүүс чинь нөгөө хүмүүс гоё юм ярьсан. Би ингээд Монголын мал аж ахуй хөгжүүлэх гэж байгаа, өөрчлөх гэж байгаа гэдэг. Гэтэл тэр нь алдагдaltaй. Тэгэхээр бол яг нэг үүсэлт өнөөдөр би бол үхрийн аж ахуй руу яг ийм үнэтэй байгаа тохиолдолд битгий оо гэж зөвлөх гээд байна. Эцнийг л хидээд байгаа гэсэн үг үхэр чинь. Ашиг орлого өгөхгүй тийм ээ. Тэгэхээр ямар үед ашиг орлоготой болох вэ гэхээр экспорт нээс үед тийм ээ. Ийм зүйл байна. За одоо бас нэг зүйл нь энэ одоо хүнсний хэрэглээний одоо соёл гэж зүйл тийм ээ хүн төрөлхтөн чинь ингээд бас соёлтой болоод байна шүү дээ жилэх тусам тийм ээ. За ялангуяа дэлхийн 2 дугаар дайны дараа нөгөө дэлхий чинь ингээд дай хийхэ болчихоор соёлынх нь хурд нь одоо маш хурдтай өөрчлөгдөж байна тийм ээ. За ингээд өнөөдөр баг хөлдөө мах иддэг үндэстэн Монгол ганцаар үлдчихэд байна шүү дээ.
хөлтөө мах ирдэг. Өнөөдөр Америкчууд, Англичууд, Япончууд, за хятадууд дандаа сүврээс нь шинэ мах ирдэг болсон. Хүнсний дэлгүүрт нь хөлтөө мах зархаа болсон. Дандаа ийм шинэ мах зардаг. Өдөр өдөрт нь ядлаад өдөр өдөрт нь зардаг. Тухайн одоо гэр бүл тийм ээ. Тухайн хүн нэг хоёр өдрийнхөө махыг худалдаж аваад хоолоо хийлээ дууслаа. Дараад нь дахиад шинэ мах авна. Ийм соёл руу орсон юм билээ. Одоо монголчууд бидл нэг өвлийн идэшгээд тийм ээ нэг өхөр 5 хон чөлөө ингээд бэлдээд балкон дээр тавьчихдаг. Тэрийгэ дараагийн 6 сар иддэг тийм ээ. Бараг сүүл рүүгээ 4-5 сар үед нөгөө мах нь бүр хатцсан тийм ээ. Чимш хүсгүү болцсон, амтгүй болцсон ийм зүйл байгаад байна шүү дээ. Тэгэхээр одоо бид бас энэ улсаараа эрчимцэн мал аж ахуй хөгжүүлж гарах юм бэл. Ягаад тэгэхээр уламжлалт мал аж ахуйгаар жилийн турш нөгөө махыг зах зээл нийлүүлэх боломжгүй тийм үү? Зөвхөн намар нийлүүлнэ. Зөвхөн нэг 100 нийлүүлнэ ч гэдэг юм уу? Гэтэл шинэ махыг өдр болгон, сар болгон нийлүүлэх боломжийг чинь зөвхөн эрчимцэн мал аж ахуй өгч байгаа хөх. Нүми төрүүний ярьдаг бордох аж ахуй өгч байгаа хөх. Тэр энэ зүйл рүү одоо цөмөрөө бас багаагаар орох хэрэгтэй мэл. За энэ яг давтагдаж байна. Нөгөө нэтлгааны нас тийм ээ. Үхрийг бол нэг 12-оос 18-аас 24 настайд нь сарынхан настайд нь л нэдлжиж тэр нь одоо аж ахуйд ашигтай байдаг, малчиндаа ашигтай байдаг. За дээр нь хэрэглэгчтэй ч илүү таатай байдаг тийм ээ. За хонь бол 6-аас 9 сарын настай нь зах зээл нийлүүлдэг юм багчаад. За тэгэхээр Монгол улс маань одоо бид рүү хэлсэн тийм ээ. Нөгөө Шинэ Зеландтай адилхан болъё. Мал аж ахуйгаас жилийн одоо тэрдэн доллар олъё гэх юм бол экспортоо хөгжүүлэх ёстой гэж ярьсан тийм үү? Тэр экспорт гэдэг чинь юу юм? Гадаадын улс орны хэрэглэгчдийн хүнсийг бэлтгэх гэдэг шүү дээ. Тэгэхээр тэр хүмүүс юу иддэг? Юуг ямар хүнс хэрэглэх гэдэг юм бэ? Гэдгийг бид чинь судлах хэрэгтэй байхгүй юу? Тэрнээс биш манай Монголын аж ахуйгаар 4 настай хөгшин хүний махал гард юм аа. Та нар энийг хідүүлээд гэвэл хэн ч худалдаж авахгүй. За тэгэхээр энэ одоо Австралийн чийлэл би одоо Австралид бас муу ялгаа байхгүй. Одоо мал аж ахуйн суурь эдийн засгтай. Яг бас уулуурхаа байгаа. Дээр нь мал аж ахуйгаас бас маш хэмжээний одоо экспорт орлого олдог юм уус байгаа. За тэгэхээр энэ улсын чийлэл махтынх нь худалдааг авах үүсгээр одоо хоёр дахь графиктаар харагдж байгаа. Lamb гэж яридаг. Lamb тийм ээ. Энэ болохоор хурганы мах гэж. Хурганы мах. Матн буюу матн хэрэг нөгөө хөгшин мал байх тийм ээ. Нэгээс дээш настай. За тэгэхээр монголчууд шийдэх нь 3 4 5 нас хүрэхгүй. Ер нь 2 настай хоныг бол матн буюу тийм ээ. Одоо бас бидний үүдсэн хань гэж яриад байгаа. За тэгэхээр нийт одоо экспортын 71% нь хурганы мах байдаг үз. Хурганы мах. 29% нь матн буюу 2 настай хоньны мах байдаг. Тэгэхээр бид одоо экспортоо хөгжүүлээ. Монголчууд маань баян тансаг улс болъё тийм ээ. Малчтай одоо орлогжуулын ятуулаас нь гаргахыг ер нь улсаараа нэг дотоодын нийт бүтээгдэхүүн нэг одоо хэд хэдэн тийм ээ 100 орчим тэрбум долларын орлоготой болъё. Нэг хүн тоогдох дотоодын нийт бүтээгдэхүүн 40 сая 50 сая долларт хүргэе гэх юм бол энэ хурны мах л бэлтгэх ёстой юм билээ. Ингээд энэ мах ч л зах зээл дээр гадаадын зах зээл дээр зарагдана. За тэгээд нөгөө талд нь одоо маха хөлтөөгөө зард юм уу одоо шинээр нь зард юм уу гэдэг одоо графикийг харуулахыг зорьсон. За тэгэхээр ерөнхийдөө chilled гэж байна. Chilled гэдэг нь болсоо ихний хоёр болохоор сэврээс мах тийм шинэ мах гэсэн үг. Хөлтөөгөөгүй. Доотлын frozen гэдэг нь болохоор хөлтөөс мах тийм ээ. За ингээд аваад үзэх юм бол одоо нийт одоо зах зээл дээр экспортод нийлүүлж байгаа махны 28% нь жишээлбэл одоо шинэ мах байна тийм ээ. Одоо хөлтөөгөөгүй сэврээсэн шинэ мах байна. Харин 39% нь одоо 33 одоо хувь нь буюу одоо нийт нэг 70 орчим хувь нь болохоор хөлтөөсөн мах зарж байна тийм ээ. За тэгэхээр бид бас Монгол улсаараа ерөнхийдөө энэ экспортынхаа замыг нээе. Экспортоосоо орлого олох юм бол бас энэ хоньны маха хоёр анзаар зах зээл дээр нийлүүлдэг болох хэрэгтэй юм билээ. Хөлтөөгөр нэг зардаг. За дээр нь одоо шинэ сэврээсэн байдлаар зардаг тийм ээ. Ийм ойлголт байна. За тэгэхээр одоо хоньны махны экспорт гэдэг ямар улс орнууд одоо чихэлд хоньны мах гадаадаас авд юм бэ? Шинэ Зеландаас авд юм бэ? Австралиас авд юм бэ гэдэг. Энэ би графикийг судалсан. Одоо худалч нь баг ойлгомжтой санагдсан. Яагаад тэгэхээр
нөгөө нэг дэрэгдэх эрдэнэ мэдсэнгүйгээ нөгөө нэг их хурлын шивэлт тийм ээ. Манай хөрш, урт хөрш хятад чинь дэлхийн бараг хамгийн том мах экспортлогч, импортлогч болсон байгаа даа гэхгүй юу? Махны хэрэглээгээ дийлдэггүй. Нөгөө хятадчин ялангуяа нөгөө Си Цзиньпин тийм ээ сүүлийн ерөнхийлөгчийн хугацаанд хэдэн 100 сая хэрэгдээ ядуурлаас гаргачлаа чинь тийм ээ. Хүн ядуурлаас гаргах яах юм бэ? Мах иддэг юм байна. Ядуу хүн болохоор өндөг иддэг, ногоо иддэг тийм ээ. За боломж нь тавтал хааны мах иддэг, тахааны мах иддэг. Ядуурлаас гарцсан хүн чинь хоньны мах иддэг юм байна, үхрийн мах иддэг. Ингээд хятад улс одоо хятад улсын энэ хоньны махны хэрэглээ, үхрийн махны хэрэглээ дийлдэх юмсэн тийм ээ. Хэдэн 100 сая хүн ядуурлаас гарчлаа шүү. Тэгсэн чинь Шинэ Зеланд улс нөгөө миний анхны ярьдаг тийм ээ. 25 сая хонтой улс маань Шинэ Зеланд руу 2 тэрбум долларын хоньны мах, хурганы мах зарсан юм шиг. За ингээд бүр Англи руу зарсан байх тийм ээ. Англи руу 376 сая долларын мах. Америк руу 372 сая долларын мах. Герман руу 212 сая долларын мах. Галланд руу 180 сая долларын мах. Канада руу 113 сая долларын мах. Франц руу 101 сая долларын мах. Дэлхийд аяар зарж байгаа байхгүй юу? Шинэ Зеланд болсон чинь 25 сая хониор. Яг бид ихний ээлжинд төр Англи руу гарах, Америк руу гарах, Герман руу гарах хэцүү тийм үү? Одоо тээврийн зардал гэдэг юм уу? Ихний ээлжинд бид ердөөсөл урд хөштөгөл ахныхаа хөдөлтөд эхлүүлэх хэрэгтэй юм байна. Маш том зах зээл бүр Шинэ Зеланд бас тийм ээ. Далайгаар бараг 7-8 км-ийн зайтай хоорондоо Шинэ Зеланд хятад 2 тэрбум долларын махыг Шинэ Зеланд руу хятад руу зараад байна шүү. Монголчууд яаж вэ? Нэг жилд 200-300 сая долларын мах нэг чансан дээр нэг болсруулсан байдлаар нэг хятад руу гаргадаг. Яагаад түүхийгээ гаргаж чадахгүй вэ? Хятад руу. Яагаад хятадууд Монголоос мах авахтаа чануулж аваад байна? Шалтгаан юу? Малын өвчлөл байхгүй дээ. Энэ бол хамгийн том асуудал юм бэл. Одоо би ер нь яхав гэж эдэнсч хүм нэг шийдэл хараад байна. Одоо энэ махны экспортыг нээхэд тийм ээ. Улсын хурлын гишүүдээс, сайд нараас гэдэг юм уу, ерхийлэгчээс нэг хол юм ихэд хэрэггүй юм бэл. Одоо тэр хятад компани олох, тэр тээврээ зохицуулах тийм ээ. Нэтлгаа хийх, махаа ангилах, за хөлдөөх үү, шинээр нь зарах уу, яа гэлгэр утан савлах уу, цаасаар ороох уу, энийг бол хувийн компаниуд өөрсдөө ямар ч асуудалгүй хийнэ. Бүр ямар ч асуудалгүй. За монголчууд хийдэг юм ах, нөгөө нэг худалдаж авах компани өөрсдөө Монголд ирээд салбараа байгуулад та нарын махыг чинь зүгээр өндөрнөр авчихна. Гол асуудал нь ердөөс нь шүлхий. Ягаад гадны улс орнууд, за тэр дундаа бүр манай одоо найрсаг харилцаатай хятад хөрш маань хүртэл Монголоос айгаад махтаас нь айгаад байна шүү дээ. Чануулж аваад байна шүү дээ. Бактерийн алуулалт нь. За айгуул шүлхийн бактери орж ирээд иргэдэн дунд авчвал асуудал үүснэ гэдэг тийм ээ. Тэгээ ердөөсөө энэ Монголын мал аж ахуй ноёмбер нэг асуудал бол ердөөсөө шүлхийн малын өвчин юм лээ шүү. Энэ малын өвчнийг л дарчвал экспорт өөрөө л нэгдэнэ. Энэ дээр бол нэг их хурлын гишүүдийн гэдэг юм уу, ерхийлэгчин гэдэг юм уу, ерхий сайдын гэдэг юм уу, хөдөө аж ахуй сайдын дэмжлэг тусалцаа ямар ч шаардлагагүй. Энийг бол хувийн аж ахуй өөрөө өөрсдөө хийгээд явчих боломжтой зүйл. Экспортыг хааж байгаа ганц зүйл чи ердөөсөө л малын өвчин юм лээ. Монгол улс нөгөө дэлхийд одоо даяар ингэ одоо эрсдэлтэй бүсгээд аваад үцхээр ингээ улаач чадах байхгүй. 21 аймаг бүгдээрээ малын өвчин гарсан, шүлхий гарсан тийм ээ. Боом гарсан ч гэдэг юм уу. Сүүлд нэг малын товруудах өвчин, өхрийн товруудах өвчин байна. Малын өвчнөд дийлхээ болчихлоо шүү дээ. За тэгэхээр ингээд миний хэлсэн санаауд ингээ дууслаа. Үүгээр би одоо та бүхэнд юуг ойлгуулах гэж зорьсон бэ гэхээр бидэнд маш том боломжууд байна аа. Тийм ээ. Бараг бурхнаас заяасан энэ газар зүүн байршил гэдэг чинь монголчуудыг Монголд ядуу хүн байх ямар ч боломжгүй байхгүй дээ. 70 сая малтай 3 сая хүн сарын 1 сая төгрөгийн цалинтай амьдрах ямар ч боломжгүй байхгүй дээ. Одоо бол
нөөц бололцоог зөв ашиглах юм бол махныхаа экспортыг зөв нээх юм бол одоо нөгөө Шинэ Зеланд улсын дотоодын нийт төгтөх 40,000 доллар гэсэн тийм үү 40,000 долларыг үрчих нь 3,500 за 50 жилийн 142 сая долларыг 12 туваалаа сарын 12 сая төгрөгийн цалинтай байх хэрэгтэй байхгүй да Монгол хүн сарын сая төгрөгийн цалин биш сарын 10-аас 12 сая төгрөгийн дундад цалинтай амьдрах боломж бидэнд байна шүү энийг юу гаргаж ихөө уулархан салбар гаргаж чадахгүй уулархан салбар бол 30,000 хүнийг за магадгүй хамгийн максимумда 300,000 хүнийг л ийм цалинтай болгоно харин хамгийн хүртээмжтэй тийм ээ олон хүнийг хамруулдаг ажлын байр маш ихээр бий болгодог бие биенээ юм гимцсэн бизнесүүдийг жижиг дунд бизнесүүдийг хамгийн ихээр бий болгодог чинь мал аж ахуй салбар л юм бэл тэгэхээр Монгол улс ядуурласаа салъя гэх юм бол ажил хөдлөлөөсөө салъя гэх юм бол тийм ээ энийг ядуу улс гэдэг англиасаа салъя гэх юм бол одоо би ингээд заримдаа ичдэж шүү дээ ингээд манай сайд нар нэх гой ажил хийчих юм шиг тэр улсаас 10 сая долларын 5 сая долларын тусламж авахар боллоо гэхэл ингээ амар зурга тавиал гинэ. Монгол улс чинь 5 сая долларын 10 сая долларын тусламж гуйх улс биш байхгүй дээ. Боломж авах юм бол тийм үү? За энийг л одоо та бүхэнд ойлгуулахыг хичээлээ. Ихэнхд нь бас ойлгогдсон болов уу гэж найдаж байна. За ингээ та бүхэнд бас асуулт байх юм бол одоо хариулъя. За тэгэхээр нөгөө формынхаа бүтцээ үед манай ихтгэгч маань хүчтэй Америкаас буугаад булганлууж жолоо залсан байгаа тийм. Тэгээд эргээд бас маш олон ажлуудтай байгаа төлөвсөн ажлууд. Тэгэхээр бүгдээрээ хилцүүлэг дээр ихтгэгч маань байх боломжгүй учраас яг энэ ихтгэлтэй холбоотой тодруулж асуух асуулт байвал одоо шууд аваа юу. За та босч байгаа хаанаас ирсэн гэдгээ хэлээд бас Микрофон дээр ярьж та. Тэгэхгүй бол бусад хүмүүс маань сонсох байгаа юм тий. Хурганы хичээж ерөөхдөө 1 кг нь 1500 орчим төгрөг байгаа. 1500. Ингээд нэг хурганд ойролцоогоор 12-аас 15 кг хичээл одоо өгнө гэж тооцогдож байгаа. 2 сарын хугацаанд тийм ээ. Ингээд бодох юм бол нэг хурганд гарах зардал нь 18,000 төгрөг байгаа хэвгүй. 18,000 төгрөг. 18,000 төгрөг нэг хурганд гарах хичээлийн зардал нь. За тэгээд энэ 18,000 төгрөгийг гаргаснараа малчин ямар одоо үр ашиг утгах хэрэгэ? Нөгөө 4 жил, 3 жил, 5 жил сува ирхоныг тижэх маллах шаардлагагүй болчихж байгаа. Намар нь 7 сартаа дээр, 8 сартаа дээр, 9 сартаа дээр нь нөгөө нас бий гүтсэн одоо хөний үнээр л зах зээл одоо борлуулчихж байгаа. Тэ мэ? Ийм зүйл байна. Яаж болох вэ? 800 төгрөг дээр тэмдэглэж байна. А? Нэг 800 төгрөг. Тэмцээн 60 мянга төгрөг байна. Гоха, 3-4 жилийн өмнөх хүн баг. Тэ. Одоо ч 23 он шүү дээ. Гоор асуулт. А яг уу борлуулалтын хувьд болохоор яг ингэж байгаа. Уг нь бол одоо нэг махны экспортын компаниуд байгаа тийм үү? Цаад улс нь уг нь хургын мах авъя гэдэг багхгүй юу? Одоо Монголоос өнөөдрийн хувьд яг уу нөгөө малын өвчнөд өвчрээс
улс орнууд ерөөхдөө хоньны мах авахгүй байгаа түүхийгээр нь тийм ээ хятад авахгүй байна хятад бол чануулж авч байна тийм ээ орс бол бүр ингээд хоньны махан дээр хориг тавьчихсан за ганц хус авч байгаа өнөөдөр монголоос тэр нь одоо иран улс тийм ээ иран бол яг нөгөө Америкийн хоригд ороод олон улстай харьцаж чадхаа болоод за тэгтээ бол яг бас бодвол нэг улс юм чинь Монголд ирээд эрсдлийн үйлгээ хийсэн бах. За яг энэ чүлхээтэй гэж ярьж байгаа боловч бас асуудал гайгүй байна. Тэндээ чанд болсоолаад болчих юм байна гэв. Ингээд өнөөдөр бол Монголоос түүхий хоньны мах авч байгаа ганцхан улс байгаа. Энэ бол Иран улс. За тэгвэл Иранодын ер нь бол цааш хаалтлан хурны мах л идэх гэж авъя гэдэг юм байли. Манад нөгөө хурны мах байхгүй болохоор нөгөө 3 настай 4 настай хоньных махыг хурны мах гэж явуулчихдаг байхгүй юу? Тэгэхээр яг юу нэг ихэд одоо улсаараа тийм ээ аймагаараа хурганы мах бэлдээд сурчих юм бол энэ ч нэг мах экспорт компаниуд дуртай яваа. Яг тэгэхээр эн чинь цаад улсынх нь одоо юу нь болчиход шүү дээ. Одоо хүсэлт нь тийм ээ шаардлага нь. Яг өнөөдрийн үед дөнгөж одоо энэ яг Өвөр Монголын жишээгээр ярих юм бол дөнгөж эхэлж байна тийм ээ. Өвөр Монгол нь 33 жилийн өмнө эхлээд ихэнх малчт нь эсэргүүцээд ганц хоёр малчин орсон гэдэгтэй адилхан яг тэр зур зур өнөөдөр Монголд явж байгаа байхгүй юу. Тэгэхээр ингээд нэг 2-3 малчны гэдэг юм уу за 20-30 малчны хургийг нийлүүлээд одоо Иран руу гаргах гэж боломжгүй шүү дээ. Тэгэхээр яг энэ хургын мах үйлдвэрлэлээ үе шаттайгаар нэмэгдүүлэх хэрэгтэй юм билээ. Ингээд ч нөгөө одоо Иран руу хөгшин хоньны мах биш одоо хургын мах гаргаад эхлэх юм бол энэ одоо нөгөө кластер систем гэж яриад байгаа тийм ээ. Энэ зүйл маань хөгжнө гэж харж байна. Да, я рокса болгон сонсож байна. Энэ хоёр асуулт байна. Тэгээд анхны ээлжийн өвчтөний хувьд хופцаа хийж бидний хамгийн сайн бидний хайрын хэрэгтэй. Аа, эсвэл тэр профит хийхэд би яаж өгөх юм бэ? Манай хатан хамгаа өгөх юм. Тамчин дээр бисэн орхон юм. Хичээлийн сайтаа хийж байгаа 5 хүн гэдэг юм асан. Тэгэхээр ингээд чадхгүй хараад ижиг ингээд шахмал юм чинь яаж болох юм бэ? Тэр их амцод тоо. А тэр хичээлийн төлөө та нэг шиг ч юм уу гэж би чинь ингээд чив чингээд маркетинг хийх тазоо хийм бол өгөөд болохгүй байна. Тэгэхээр заавал товар хийх юм. Заавал маш их л удаа явах хэрэгтэй. Заавал энэ нарийн нарийн бизнес хамгийн одоо зэргийн бизнесний хамгаа байна аа. Энийн ноосыг одоо хаан гараад байгаа шиг байна. Юу хийж болох вэ? За өөр хүмүүс бодвол магадгүй гişүү гэж магадгүй. За 3 дахь асуулт дээр бол сайн мэдхгүй байна. Тэр Энэ асуулт юу вэ? Аа тэр хатуу нь ийм учиртай маа хорголжин тижэл тийм ээ хорголжин тижэл гэдэг нь 180 градусын халуун уураар одоо тэр орцоода холиод ийм одоо шүүрээ шахаж гаргадаг байхгүй юу тэгэхээр хорголжин тижэл гарч байгаа за хорголжин тижэлийн нэг давуу тал нь яг хөө тээвэрлэхэд тийм ээ маш амар болж байгаа хог хаягдал багтай за дээр нь малдаа өгөхөд хүртэл тийм ээ одоо хог хаягдал багтай зүгээр одоо хэвэг байдлаар гэдэг юм уу багсамрал байдлаас бол тээврийн зардлыг баг 2 дахин хэмжиж байгаа шүү дээ. За энэ нэг давуу тал нь. Хоёрдугаарт хамгийн чухал зүйл нь одоо байгалийн өвсөнд тийм үү? Байгалийн өвсөнд одоо маш олон төрлийн одоо нэм бактери бас байдаг юм байна. За нөгөө нэг өвчтөө одоо шүлхийтэй малч хэлвэл ингээд одоо шүлсэн дууссан ч байдаг юм уу тийм ээ? За эсвэл одоо нөө зэрлэг амтны баашээс одоо шүлс дууссан ч байдаг юм уу? Одоо өвчтөө тийм үү? Тэгэхээр нөгөө багсрамлт хижээлээс тэр одоо нэм бактери чинь мал дамжих эрсэлттэй байхгүй юу? Харин тэрийг нөгөө 180 градусын халуун уураар шахаад шүүрээр гаргаад ийм хатуу одоо хорголжин тижэл болгосноороо тэр элдв нэм бактерийг устгаж байгаа. Ийм давуу талтай шүү. Тэгэхээр энэ бол бас нөгөө бид өөрсдөө зохиогоод гэдэг юм уу тийм ээ? Хийцэн зүйл биш. Нөгөө Өвөр Монголын болон бусад одоо дэлхийн нийтээр хэрэгжсэн практик хуулбарлаж байгаа. Энэ чинь нэг сүүлийн 30-50 жилийн хугацаанд дэлхийн даяар хэрэгжээд за энэ л өдөрс эцсийн шийдэл юм байна гэдэг нь гарсан байхгүй. Тэгэхээр одоо нэгэнт хорголжин тижэл хэрэглэдэг зүйлийг буцаад бид монголчлоод хэрэггүй байхгүй. Улам л нөгөө одоо үр ашиг нь багасна л гэсэн үг. За.
Яха? А ти тэр бол болно шүү. Тэр бол асуудалгүй. Тэр бол асуудалгүй. Тий. Гэхдээ тэр бол нэг асуудал биштэй уг нь бол. Нэг ихний 5 хоног л одоо хүчээр шахуу тийм ээ. Нөгөө дасах байдлаар амтыг мэдрүүлж байгаа болохоос сүулдэ бар тэр хурагчин зүгээр донтсон юм шиг тэр тэжээл рүү ороод өөртөө идэнэ. Ямар ч асуудал واخгүй. Тэр бол асуудалгүй асуудалгүй тий. А тэр юу юм бэ бас нэг махны экспорт хийгээ нэгтгүүгээд за яг одоо ямар ч төрцийнх нь бодлого гарцсан байгаа юм байлээ. Ямар ч экспорто хаахгүй гэдгээ тийм ээ. Гэхдээ энэ бол шийдэл биш. Нөгөө малын өвчнөөс салаагүй байгаа цагт экспорт халтаа л хэвээр байна. За яг малын өвчнөө хэдэн жилийн хугацаанд дараах нь би хэлж мэдэхгүй байна. Уг нь бол маш амархан ажил юм билээ шүү. Төр жоохон зохицуултаа гаргаа зүү гаргаад за миний зүгээр санал шүү гүшүүнэ. Одоо та хүлээж авахгүй би сайн мэдэхгүй байна. Уг нь шүлхийгээс салах маш амархан юм бил. Одоо сая ингээ хүн төрлөختөн ковид гэдэг шинэ одоо нэм бактеритэй тийм ээ нүүр туллаа. Дэлхийн нийтээр ингээд хүн төрлөختнийг маш хүнд байдалд оруллаа. Ямар бактерийн яаж эмчлэх вэ? Вирусийн одоо нэг антиген буюу тийм ээ юуг нь одоо вакциныг яаж гаргаж авах вэ? Хугацаа байсангүй шүү хүн төрлөختөнд. Нэг гин жилийн дотор вакциныг гаргасан тийм үү? Одоо Pfizer гээд Sinopharm гээд одоо Орсоос нөгөө Sputnik гээд энэ гурван одоо за таван төрлийн вакцинч байна уу? Шалгасан вакцин биш байхгүй да. Бүгдээрээ тестийн вакцин. Сайн мууг нь хинч мэдэхгүй шүү дээ. Туршиж үзээгүй. Аль болохоор хурдан Германууд Pfizer, Америк Pfizer нөгөө гаргаад ямар ч байсан тарьсан тийм үү? Бүгдээрээ сайн мууг нь хинч мэдэхгүй. Яг хаа ихэнх хүмүүсийн цус нөтгөрөөд одоо зүрх хаагдчих гэдэг юм уу тийм ээ? Цус харах ийм өвчнүүд бол юмнууд байсан. Гэхдээ ямар ч байсан хүн төрлөختөн нэг жилийн дотор ямар ч байсан одоо туршилтынч бай вакцины гаргаад ямар ч байсан ингээд ковид гэдэг өвчнээ дараа тавьчлаа шүү дээ. Одоо ингээд улс орнууд хилэн ээж ин хятад сая сарын өмнө хилэн ээлээ. Одоо монголчууд ирээнээр чөлөөтэй орж гарч ин тийм ээ. Гэтэл шүлхий гэдэг чинь сүүлийн 50 жилийн хугацаанд байсан вирус байхгүй дээ. Одоо энэ чинь шинжлэх ухаан судалгаа судлаад эцсийн вакцинаа гаргаад бүр эцсийг нь олцсон. Шүлхийг дарах шиг амархан асуудал байхгүй. Дөрөн нэгж жоохон бодлого гаргаад яг сая гişүү хэлж байгаа төсөвтөр мөнгө тавьчихгүй нэ гэдэг. 70 тэрбум төгрөг тавих гэсэн чинь ингээд 30 хэд болсон гэдэг. 70 сая малыг 70 тэрбумд хуваахаар хэдий 1000 төгрөг. 1000 нэг малыг 1000 төгрөгөөр яаж вакцинжуулах юм бэ? Нөгөө эмчээ очих зардал нь хөхгүй шүү дээ. Одоо бензин тос тийм ээ. Эмчийнхээ зардлаас тоцох юм бол энийг төр гарах шаардлагагүй байхгүй да. За миний бодол шиг шүү нэ. Энийг бол зүгээр хууль гаргаад малчтыг үржүүлэх хэрэгтэй юм бэл. Та малтаа бол одоо хүн одоо монголчууд энэ тийм ээ нийт монгол хүмүүсийн хүнсний аюулгүй байдлыг хангах үүрэгтэй. Тийм учраас малаа вакцинжуулах хэрэгтэй. Зардлаа та гарах хэрэгтэй гэдэг. Малчиндаа ч энэ том асуудал биш байхгүй дээ. Ингээд ерөөхдөө шүлхийний хамгийн сайн нөгөө вакцинч гарчихсан угаасаа 50 жил угаасаа энэ дэлхийн нийтээр. Одоо дэлхийд төр шүлхий гэж одоо өвчин байхгүй шүү дээ. Ичмэр байхгүй дээ. Одоо жишээлбэл дэлхийн нийтээр ковид байхгүй болчлоо тийм үү? Гэтэл 10 жилийн дараа 20 жилийн дараа Монгол ганцаараа л одоо ковид гэдэг зүйл яриад байвал ямар их хөвтө сонсогдох вэ? Өнөөдөр Монголын энэ төр шүлхийн асуудал ийм л асуудал байхгүй дээ. Дэлхийн нийтээр шүлхий байхгүй болчихсон. Вакцина бүр тултал нь хөгжүүлчихсэн тийм ээ. Салаа сурчсан байхад өнөөдөр Монгол ус 70 сая малаас малынхаа одоо өвчнгээ салж чадахгүй нэгдэж чи одоо арчаагүй асуудал байхгүй. Тэгэхээр уг нь ол зөв миний бодол. Малчтаа үүргэжүүлээд вакциныхаа зардлыг малчтаараа өөрсдөө нь гаргуулад ингээд 3 жилийн хугацаанд малын өвчнөөс салчих юм бол тэр малчиндаа ирэх ашиг нь тэр вакцины зарцуулсан мөнгнөөс хэдэн 10 хэдэн 100 дахин их байхгүй. Нөгөө хоноо 8000-аар 9000-аа зарах биш. 30,000-аар 40,000-аар экспорт нь гарах боломж нь малчтад нэгдэх гэдэг шүү дээ. Тэгээ энэ асуудлыг уугна. Одоо ярих хэрэгтэй юм бэл. Тэгэхээр малчид бас магадгүй одоо тойргоо сонгогдож байгаа тийм ээ. Их хурлын гишүүнд уугна. Энийг хэлэх хэрэгтэй юм бэл. Гэхдээ одоо та нар хийж чадахгүй бол бид нар өөрсдөө хийе. Мөнгөний бид нар өөрсдөө гаргая. Та нар зүгэл зохион байгуулалтын ажлаа хийгээд өгчих тийм ээ. Бид нэг 2,000 малынхаа вакцинт одоо хэд байдیں۔ 3 сая төгрөг, 5 сая төгрөг гарах юм бол бид нар тэрийг ч гаргах чий гэдэг. Уг шийдэл нь би ингэж л хараад байна. Өөрсдөө. Таныг нөгөө Иран руу хулганы мах гаргаж ирсэн дуулсан. Тэгээ энэтэй холбоотой асуулт асуусан гэсэн.
Монголоос айлын аймаг Сумаас хулганыхаа махыг та бэлдв. Туршилтын зургаар гаргаж ирсэн шүү дээ. Тэгэхэд ер нь Ираны тавьж байгаа нөхцөл шаардлага ямар байх юм бэ? Хулганых нь улуузын жин хэд байх ёстой гэж заадаг юм байна. Яг 6-аас 8 сартаа сонгож авч чадсан уу? Нядлагааных нь бас шаардлага ямар юм бэ? Заавал нөгөө халаад аргаараа хийлэгдэх юм байна уу? А гуравт нь тээвдлэлт явахаас чинь нөгөө чингэлгээ тээвдлээд ах шиг байсан. Яг нөгөө шин мах гэдэг англи явандаа зэрэглэлдээ очиж чадахгүй амжихгүй очиж байгаа учраас хөлтөөс мах гэдэг англилаараа бодлуулсан уу? Эндээс хідээр аваад тээвдлийн заздал, нядлагааны заздал очиод нөгөө махныхаа чанар англилаа шилтгаалаад хидээр гэрээ хийж өгчээсэн бол гэдэг тийм юу тодруулаад өгөөч. А зүгээр шин маха авна илүү үнэтэй бодлуулна гэдгээр арабын орнууд бас онцгой төвөлдөж авах болцоо байгаа гэж ярьдаг юм билээ. Та энэ талаар бас судалгаа хийсэн үү? Ер нь одоо яг Булган аймагт бас ямар хөв болцоонууд байна гэдэг талаас нь энтэй харьцуулаад хэлвэл та. За тэгэхээр яг ер нь бол тэр нөгөө хоньны мах хэрэгэлдэг улс орнуудын стандарт гэдээ гарцсан юм билээ. Ер нь хургын мах л хэрэглэнэ тийм ээ. Хөгшөө хоньны мах биш. Дөрөв настай, тав настай бүр хэрэглэхгүй. За яг Монголоос очиж байгаа махыг бол одоо тэндээ бол хэрэглэгчийн зах зээл рүү биш миний харж байгаагаар Гуанс эстрагийн зах зээл рүү явааддах шиг байна. Яг тэгэхээр яг эцсийн хэрэглэгч бол нөгөө хургын мах гэдэг нь тийм ээ. Монголоос ирж байгаа нөгөө хатуу гэдэг юм уу одоо хөлдөө тийм онны махыг хэрэглэхгүй байх шиг байна. Энэ бол Монголоос очиж байгаа Иран. Тэгээ Ираны зах зээл ч одоо том зах зээл шүүд 80 сая мөнгөтэй тийм ээ. Монголоос очиж байгаа мах юу ч болохгүй. Тэр нэг жижиг гэн гэдэг нь одоо эстран гуанзныхын сүлжээний хэрэглэлтэй дуусчих шиг байна. За тэгэхээр яг одоогор бол Иран руу бүр хурны мах бол гаргаж амжаагүй. Ягаад гэх нөгөө бэлтгэн хэлт систем хөгжөөгүй шүү дээ. Булган төлөв тавхан малчин дээр туршлаа. Ямар тавхан малчингаас бэлдсэн хурны махаа гаргалттай байж тийм ээ. А дээр нь юу гэдэг юм бэлээ. Цаад улсын нэг одоо шаардлага байгаа. Ер нь экспортоо хөгжүүлэх юм бол нөгөө жилийн турш нийлүүлэх ёстой гэдэг л нэг шаардлага тавиад байгаа. Сар болгон тасралтгүй нийлүүлнэ гэдэг. Гэтэл нөгөө Монголын уламжлалт аж ахуйгаас чинь жилийн одоо 12 сараас нэг 5 сард л шинэ мах гардаг тийм ээ. Одоо малн твэрэгтэй тарган байдаг гэдэг. Бусад нөгөө 7 сард нь одоо хүүтэн тийм ээ одоо тар твэрээ алдчихсан гэдэг юм уу зуд турхан тааж байт юм уу ийм асуудал байна. Тэгэхээр энийг шийдэх нь миний түрүүний ярьдаг эрчимцэн мал аж ахуй бордох аж ахуй гэж яриад байгаа. Тийм ээ. Эцхий турхан малыг худалдаж аваад 2-3 сарын хугацаанд бордоод тархлуулаад ингээд зах зээл нийлүүлдэг. Ингэчих юм бол аль сард тийм ээ хүүтэн байна уу дулаан байна уу шалтгааллахгүйгээр жилийн туршид одоо мах нийлүүлэх ийм одоо боломж нь нэгдэт байгаа. За яг танц Иран улс авч ий. Тэгэхээр өсөлтөө байхгүй тийм ээ. Тэгэхээр одоо тийм Иран руу явж байгаа махны бодлоо тийм ашигтай бол биш. Яг мэдээж тодорхой хэмжээний ашигтай. Тэгвэл бүр тийм овооч цусан ашиг бол байхгүй. Тэр Иранууд ч бас бизнесмен сэтгэлээ төмөс Монголд ирдэг тийм ээ. Судалдаг. Булган аймагт мах ямар үнэтэй вэ? Архангаад ямар бидрээс илүү мэдж байгаа. Нэг тэднэрт Иранууудыг хөлхтаад гэдэг юм хуураад гэдэг юм уу 2-3 дахин өндөр үнээр өгөх ямар ч боломж байхгүй. Тийм. Ийм зүйл харин нөгөө Хятадын зах зээл тийм ээ Оросын зах зээл за Сауди Арабын зах зээл нэгдээд өсөлтөө нэмэгдээд эхлэх юм бол харин нөгөө өсөлтөөний зарчмаар энэ махны экспорт үн нэмэгдээд одоо малчтай тийм ээ одоо экспортлогч компаниудаа ашиг олох нэмэгдэх юм билээ. За за булган сумаас оролцож байгаа гүжин лам. За энэ нөгөө нэг малын өвчлөл дээр надад нэг юм санаа байдیں۔ А өмнө нь одоо нөгөө нэг за өнгөрсөн он дэллүүдээ одоо нөгөө нэг 22 дээр нэг махны асуудал гараад тэндээс болоод хоттор мах гарахаа болцсон шүү дээ Монгол улсын хувьд. А тэрнээс өмнө болохоор зэрэг ерөнхийдөө Монгол бол Хятад руу гол экспорт маха гаргадаг байсан. А тэгээд миний боджоор одоо яг нэг Монгол дотор ингээл яриад махны экспорт энэ төргээд яриад эхлэхээр л нэг малын шүлхий энэ төр гарчтай. Тэр нь юунаас гарсан гэхээр цагаан зээр энэ төргээд тэгээд Монголын хувьд болохоор зэрэг нөгөө гадагшаа мах гарахгүй байх юм бол махны үнэ хямдхан байна. А махны үнэ хямдхан байна гэдэг нь хэнт ашигтай вэ гэхээр нөгөө нэг импортоор мах авдаг байсан ганцхан улс бол Хятад байсан. Тэр Хятад ашигтай бай ашигтай шүү дээ. Тэгэхээр миний бодлоор болохоор зэрэг энэ
өвчлөл ерөнхийдөө хэдэн жил болох юм гэдэггүй хизээ экспортлох юм гэдэггүй гэж яриад байгаа. А энэ дээр болохоор зэрэг миний бодол бол одоо нөгөө ковид энэ төр хөл орой энэ төр гэж ярьж штэ. Тэгээ энэтэй холбоотой одоо нөгөө нэг бэлчээрийн мал аж ахуйч одоо гол нөгөө шүлхийж бай ямар ч өвчинж бай усаар их одоо нөгөө халдварладаг. Амны усаар хамаагүй ингээл очивол нөгөө болог нуур цөрмөөс уучдаг. Тэндээс их ингээл халдварладаг учраас одоо нөгөө нэгэнт одоо нөгөө одоо эрчимдсэн мал аж ахуй гэж байгаа учраас тэр усны асуудал дээр илүү анхаарч ажиллаад одоо тодорхой нэг одоо нутгийн сэрэг сонгоод ч юм уу те экспортоор сонгоод тэгээ тэрнийх усны асуудлыг одоо зөвхөн худагаас авдаг ч юм уу тэр усын шинжилгээнд өгдөг ч юм уу тэр талаараа ингээд одоо анхаарч ажиллавал илүү үр дүнтэй болов уу гэж би бодож байна. А тэгээд тэрнээс гадна одоо ангар эдийн засагч одоо сайнэр төсөлгөд одоо удахгүй экспортлоод маха экспортлоод эхлэх гэхэд одоо нөгөө нэг төрөөс бол үнийг барихгүй гэдээ ярьж штэ те. А энэ дээр болохоор зэрэг одоо сүүлийн 4-5 жилийн одоо монголчуудын цалингийн судалгааг харахад яг төгрөгөөр бол одоо 750-аас сая 500 энэ төргийн дундаж цалин өссөн идэж долларын хэмжээгээр бол буурсан байгаа тоххой. А энэ үзүүлэлтээр болохоор зэрэг одоо маха экспортлоод эхэллээ гэхийн шууд монголчуудын амьдрал дээшлэл бүгдээр ингээ баян болчихно шууд тийм бол байхгүй штэ. А тэн дээр болохоор зэрэг одоо нөгөө одоо тодорхой бага хэмжээгээр 1-2 улс өдрөөр ч юм уу ингээ экспортоор гаргаад эхэлсний дараагаар одоо нөгөө төр ингээд үн дээр оролцохгүй гэдэг дээр одоо гадагшаа гаргаж байгаа юм чинь махны үн бол нэлээд доллараар ингээд бодогдоод явахаар үнэтэй болчихно штэ. А тэгэхээр дотоодын нөгөө хэрэглэгчд монголчууд маань өөрөө 60-70 сая малтай гэж ярьж байгаа хідэж тэр махныхаа үнийг авч дийлж идэх хэмжээнд тэгж юу одоо мөнгө төгрөг боломж нь хаашаа гэдэг юм бол тэн дээр одоо нөгөө нэг төр зөв тэр дээр бол яалчгүй төрийн зохицуулалт бол ихний хэлжэнд байх болов энэ дээр одоо тодорхой тооцоол судалгаа байд юм болов эдийн засгийн хүний хувьд зүгээс ингээ асууж танаас баярлалаа. Хүчин лам. За эхнийхээг нь бол санал гэж ойлголоо. Усных нь те тэрэн дээр тэгэхээр хариулаад яах вэ? А ти яг хо экспорт нэмэгдэхээр бол угаасаа тодорхой махны үн нэмэгдэнэ. Энэ ч үндслээр лав миний санаж байгаа хоёр удаа засгийн газар шууд тогтоол гаргаал махны үн бүр бидний хараад бүр одоо харамсаж ирсэн. Бүр засгийн газрын тогтоолд нь гээд мэдээ гаргахтаа аль биесэр махны үн дотоодын махны үн нэмэгдэж байгаа тул засгийн газраас махны экспортыг хаалаа гэдэг ой үрдний ерхий сайд үед хөрлсөх ерхий сайд үед бүр засгийн газар шийдвэр гаргаж ирсэн. За яг эдийн засгийн хувьд одоо хэлэхэд амархан байна л тэ. Одоо тэг шаардлагагүй ч гэдэг юм уу. Гэтэл яг улс төр нь болдго юм шиг байгаа. Нөгөө сонгууллын тогтолцоотой тэ. Махны үн өсчүүл нөгөө арт өмн чин ирэх барьж байгаа ерхий сайд руу гэдэг ирэх барьж байгаа намруул дайрна шүү дээ. Тэгэхээр нэг юм улс төрийн тогтолцооноос болоод ингээд нэг махны үнийг доош нь тараад байгаа юм л дээ. Тэгэхээр яг өнөөдөртөө бас Монголын төр маань гой зүйл ярьж байна. Одоо экспорто нээнэ, одоо хориг цаа тавихгүй ээ, квот тогтоохгүй л гэж ярьж байна. Тэгвэл эн чинь бол ямар ч үн цэнэг үгүй шүү дээ. Ягаад гэхээр нэгэнт өвчтэй байгаа, мал нь өвчтэй байгаа цагт угаасаа экспорт явагдахгүй байхгүй дээ. Асуудал биш. Харин малынхаа одоо өвчнийг дараа тийм 2-3 жилийн хугацаанд. Уг нь бол миний тооцоогоор Монгол улсыг ингээд бүр эрүүл бүс болгох юм бол 2-3 жилийн хугацаанд нийт малынхаа 90% нь вакцины тарихад л одоо өвчлөө тарах боломжтой юм байна. Маш одоо уг нь амархан асуудал. Харин ингээд малын өвчнгүү болоо, тийм эрүүл бүс болоо, өдр олон улсын байгууллагад нь одоо эрсдэлгүй бүсээр бүртгэгдээд экспорт нэмэгдээд эхлэхэд одоо махны үн одоогийн байгаас 2-3 дахин нэмэгдэнэ. Одоо 30 мянга, өнний мах 30 мянга тийм үү? Өхрийн мах 50 мянга хүрнэ. За энэ төр ямар шийдвэр гаргахыг би үнэхээр хэлж мэдэхгүй байна. Улс төрийн шийдвэр гарах байх. Айгүй бол буцаагаал нь эргэж буцсан экспорта хаадаг тий. Тий. Тихэл байх. Тэгэхээр харин тэгүүлэхгүй байх нь малчтын үүрэг байхгүй дээ. Тэгэхээр малчт маань одоо улс төрчтэй гэдэг юм уу нөө сонгуулаа өгөхдөө улс төрч ам хүчийг авах хэрэгтэй байхгүй. За та нар экспорто нээ. За экспорт нээгдвэл одоо буцаагаад хаах уу гэдэг юм уу тий. Энийг нь төрийн бодлого болгочих хэрэгтэй юм байна. За би бол эдийн засгийн хүний хувьд ийм л одоо улс төрч биш шийдвэр гаргахч биш тийм ээ. Учраас ийм л хариулт өгч байна. Тэгээ миний зүгээр хувийн тооцоолол бол яг цагаа тулаад гой ингээ асуудал өрнөөд экс одоо малын өвчнгүү болоод экспорт нэмэгдээд ирэхэд бол төр бол буцаагаал экспорт хаах болов уу гэсэн бодолтой байна.
За нэг сая Эрдэнэ булган асуулаа хин ангараа. А юуны асуудал шүү дээ. Экспортын асуудал тий. Тэгэхээр ерөнхийдөө одоо чинь хурагныхаа махыг хэдүүлээ. Энийний зорилго бол ерөөсөө хурагны махан дээр хэдүүлээ ажиллах гэдэг л зорилгоор өнөөдөр энэ форум хийж байгаа шүү дээ. 2022 онд 5 одоо суур дээр туршил хийсэн тий. Та өөрөө очиж шилж үзсэн. За яг бид нарт одоо багсаа галдаа гарсан баг гэхдээ ямар ч байсан 40-45 кг-тай хурагнууд бол гарсан тийм үү. За одоо өнөөдрийн энэ формын зорилго бол одоо амглан дарга зохион байгуулалтанд орох байх гэж би бодож байгаа. Хэрвээ Булган аймаг дээр зохион байгуулалтанд ороод сум сум дээр одоо энэ 16 сумын төлөөлөл хөдөөж их юм хэрэгслэнгүүд ирсэн байгаа шин. Малчид ирсэн байна. Тэгэхээр 16 сумаас одоо хэдүүлээ сум сумаас одоо хідэн малчин байхын ингээд бүгдийн зохион байгуулалтанд оруулаад нийлүүлээ, хурны мах нийлүүлээ. Нийлүүлээ. Одоо тэр лөө алхам хийх хэрэгтэй байхгүй юу? Алхам хийж ээж. Ер нь бол монголчуудын маань нэг одоо юмыг 1000 сонсохоос нэг үзэж ээж, нэг барьж ээж одоо юу яадаг ч үнэмшдэг тэр лөө үйл ажиллагаа явуулдаг монголчууд бас нэг тийм хар ухаантай хүмүүс шүү дээ. Тэгэхээр ихний ялхмыг зайлшгүй хийх хэрэгтэй болчиход байна. Тэгэхээр өгдөө ажхан газартаагаа хамтарж агаад 16 суман дээрээ нэг сумаас хэдэн байхын зохион байгуулалтанд орж агаад суураар нь ингэж яваж агаад нэг жил хэдэн одоо тоомыг бид нар нийлүүлж болох юм бэ? Зохион байгуулалтанд ороод явах юм бол нийлүүлэлтийн хэмжээ хийдвэж болох уу нэгдүгээр. Хоёрдугаар та тэр юуг нь борлуулалтын цаатлынхаа улстай нь одоо зохион байгуулаад холбоос нь хийгээд тэгээд хоёр талаасаа та цаашаагаа гэрээ хийгээд өөрөөр хэлбэл танд одоо ашигтайгаар гэрээ хийгээд бид эндээсээ одоо миний тооцоолоор бол төлөгний үнээр л зарчсан гэсэн л ойлголттой байж байгаа шүү дээ тий. Тэг чи 40 45 кг-тай юм чинь амдин жин. Тэгээд ийм зохион байгуулалтанд бид нэр оруулаа та энийг одоо зуучилж туслах хамтарч ажиллах юм боломж үү гэвэл энэ дээр л одоо хамгийн гол нь гарц. Та энэ дээр хариулж өгөөч гэдэг. Яг ингээд Булган аймаг үнэхээр ингээд систем гаргаад нэгдсэн зохион байгуулалтаар ороод тийм ээ малчтай ингээд нэгдсэн оо хөдөлгөөнд оруулаад гэх юм уу яг аймгийнхаа хэмжээнд хурганы мах үйлдвэрлэх гэдэг бодлогоо гаргаад хэрэгжлэн дүрх юм бол энэ зарах шиг амрах асуудал байхгүй байхгүй энэ чи угаасаа цаад улсын тийм ээ Ираны уг нь тэр шаардлага хурганы мах авъя гэдэг байхгүй Монголчууд ч тэрийг бэлдэж чадахгүй учраас л хөгшөө оныхаа махыг хурганы мах гээл явуулчихж байгаа шүү дээ Нөгөө хэдэн ч яг мэджил байгаа. Гэхдээ нүдэ тагласан болоод Иран руугаа оруулаад нөгөө одоо хүнс одоо юу гэдэндээ хуугны хэрэглээний зах зээл рүү биш гуанцны тийм ээ ресторан зах зээл рүү оруулчаад байна шүү дээ. Яг ингээ хурны махаа бэлдээд хангалттай хэмжээнд тийм ээ одоо нийлүүлж чадна гэх юм бол энэ дээр бол заавч бий олох шаардлагагүй. Иран ч ч өөрсдөө л тамарс авчина. Тэгэхээр энэ дээр бол зархийг нь бол одоо асуудал гэж юу ч харж болохгүй. За мах яг би нэг ийм яг зөв нэг сонид түүх Германд одоо чил нэг 2 жилдээ лөө 4 жилдээ нэг том хүнсний экспо болт юм бэл Анууга гэдэг одоо Монгол дэлхийн хүнсний одоо хамгийн том экспо дэлхийн хүнс үйлдвэрлэгчнүүд тийм цуглаад бараа бүтээгдэхүүнээ одоо зардах рекламад тийм жилийнхаа гэрээг байгуулдаг. Тэндээр би ойлгосон нэг зүйл юу гэхээр хүнс одоо нэг машиныг 2 хуваана гэж ярьдаг шүү дээ бенз биш гэдэг тийм ээ. Тэрнтэй адилхан хүнсийг хоёр хуваад юм бэл. Мах бол мах биш гэдэг. За тэгэхээр энэ ямар ялгаатай вэ гэхээр мах биш хүнсийг үйлдвэрлэгч нь зарах гэж хичээд юм бэл. Яа зарах вэ? Толгойн бодол. Сая гүшүүний ярьж байгаа. Одоо зарж чадах уу тийм ээ? Цаад уус нь авах уу гэдэг. Энэ бол уг нь махны асуудал биш аахгүй дээ. Мах биш хүнсний асуудал юм бэл. Бясалгаа яа зарах уу гэдэг юм уу тийм ээ? Одоо ундаагаа яа зарах уу гэдэг юм уу? Самраа яа зарах уу гэдэг юм бичээ хийжүүлээ зарах энэ бол хүнс биш одоо мах биш хүнсний бүтээгдэхүүний асуудал харин махыг зарах нь асуудал биш худалдан авахч нар нь яаж худалдаж авах уу гэдэг асуудал юм билээ яаж би махныхаа худалдаа авалтыг жилийн турш хийх вэ гэдэг тэгэхээр энэ дээр бол та бүхэн санаа амар байж болно хурагныхаа махыг л аймагаараа системтэй цогц одоо цогцоор нь яг одоо за яг жилийн турш гэж эхний ээлжинд үнэтэй чадахгүй байх тийм ээ. Одоо намар хангалттай хэмжээнд бэлтгэн нийлүүлж чадна гэх юм бол угаасаа худалдаа авахснаас чинь бэлэн байгаа. Энэ дээр бол ямар ч асуудал байхгүй. Одоо өнөөдөр ганц би хэлсэн тийм ээ. Одоо Монголын малын өвчлөлийг тоохгүй одоо Монголоос түүхий тийм ээ. Чанаагүй одоо боловсруулаагүй дулааны аргаар боловсруулаагүй мах авч ганцхан уусан хэд нэг Иран. Тэрний угаасаа шаардлага нь хурны мах л байхгүй. Тэгэхээр хурны махыг л та нар үйлдвэрлэж чадах юм бол
худалдаа авах чинь бэлэн байгаа л гэж ойлгох хэрэгтэй. Тэгтээ бор самбаас. За. Хоёр асуулт байна надаа. Энэ хутаг өндөрсөн юм алчаан их хэлэг. Би танай хурганы тэжээлэг ерөнхийдөө 2 жил өгч дурсаж байгаа. Ер нь хэрэглэгч байна л да. Тэгээ яг боддоор 18 мянган төгрөгн дээр ер нь бол яг тооцоо гараагүй дандаа 30 мянга болчиход байгаа мэнэ. Яг тэжээлийн өртөг маань. Тэгээд мэдээж нөгөө нэг өдөр тутмын хүмүүс салинж байгаа зардлуудгаа нийлээд мэдээж өсөж байгаа. Тэгээд яг 1500 төгрөгийн тэжээл ер нь энэс арай хямдрах боломж байгаа мó гэдэг нэг асуулт байна. Ягаад гэвэл одоо дахиад нэг тэжээлийн үйлдвэр гаштаад чи 1000 төгрөгөөр тэжээл гараад эхэллээ шүү дээ. Тэ жишээлэл тэгээ одоо жишээлбэл нэг төмөн шуутгах төмөн шуутын тэжээл ургын тэжээл үү? Тий. Төмөн шуутын хийж байгаа тэжээлүүд одоо жишээл хоньны тэжээл гараад ирсэн шүү дээ. Тэр одоо жишээл 1000 төгрөг гээд шинэ нь гараад ирсэн баггүй агрофит шүү дээ тий. Жишээл танайхад 1500 танайхад үнэхээр чанартай сайн тэрэндээ санал нэгдэж байгаа. Гэхдээ үнэн жоох үнэтэй юм шиг надад санагдаж байгаа. Ягаад гэвэл хэрэглэгчийн хувьд хургын өсөлт мөсөлт бол дайжуулсан сэтгэл хангалуун. Хоёрдугаард хургыг яг боожоод болчлоо худалдая гэдгсэн чинь танаа худалдаж авсан нь эсвэл сэр удгаа худалдаж аваад байсан мэдэхгүй нэ Монголын ламга компани байгаа шүү дээ. Бид нар 6500-аар аавн 5500-аар аавн гэд янз янз үн гаргацсан байсан. Тэгээд заавалчгүй ачиж авчирч налах дөрөгт авчирч өгч амдаар нь авчирч өгч одоо тушаанаа гэж нэг оочрлоод гэж ярьжсэн байхгүй юу? Тэгээд тэрийг юу нэрэ ондоогоор зохион байгуулж болохгүй байсан юм уу? Бид нар шивэл нэг 20 ширхэг хураг ачаад 30 ширхэг хураг ачаад портер дээр ачаад налах юм гэж байхгүй шүү дээ, тий? Чи бензиний зардал марал чинь баг махнаас үнэтэй болчихно. Тэгээд чи одоо тижээж өчнөө одоо өртөг шингээсэн хурга 6500-аар зарах бол надад үнэхээр хайрын санагдчихсан байхгүй. Сүүлдээд би жилд 500 хурга ер нь бол борлуулах гэж зорж байгаа. Гуравдугаар асуулт нь болохоор яг хургыг бид нэр хувь зах зээл дээр Монголын зах зээл дээр гаргана гэдгээр шихэрлэг байна, ялуун байна, шүл гарахгүй байна гэдэг нэг монголчуудын уламжлалт нэг зовлон нүүрлж байна. А гадагшаа бид нар угаасаа бие дааж гаргаж чадахгүй. Тэгэхээр яг энэ соёл ер нь бол нөгөө нэг хэрэгжүүлэх гээд энэ соёлыг одоо нэвтрүүлэх гэ та нар зөндөө ажиллаж байгаа хэрэг тийм. Гэхдээ энийг шууд биднээс бид нар зах зээлээр гаргаж та нар шууд худалдаад авч болохгүй мó. Нэгэнт л одоо энэ борлуулалтын системийг өдөртж байгаа байгууллагын хувьд. Хоёрдугаар асуулт нь болохоор танах нөгөө хонь бордооны нөгөө тижэл гэж гаргаж байгаа шүү дээ тийм. Хонь бордтойг одоо хоёрхан сар бордоол тийм болоод тэгэл зах зээл гаргач бол одоо шинэ бизнес сайн гэ төрүнч гэсэн ярьжсан. Тэр бордооны тижэл лиг хэрэглэхийн тулд заавалчгүй дулаан байранд байх хэрэгтэй гэж нэг нөхцөл тавьжсэн. Тэр үнэхээр дулаан байранд байх хэрэгтэй мөн эсвэл стрессгүй байранд байх хэрэгтэй мөн 100 тэрвэр хийж болох юм уу? Хавар болох юм уу? Хавар бол одоо шил салхи шуурган тэр зөнд асуудал үүсэн шүү дээ. Тэрний нөхцөлийг яаж шаардагдаж байгаа? Хургын тижээлэг өгч жоод яг хугацаанд дуусангт нь залгуулад тэр бордооны тижээл өгч болох юм уу? Ягаад гэвэл тэр хургыг ч одоо өшөө илүү эрчимжүүлэх гэж зориод байна шүү дээ. Хэрэг тийм болох юм уу? Эсвэл заавалчгүй бүр одоо өвлийн уйлралт хэрэг өгөх ёстой мөн гэдэг яг хоёр тодорхой асуултанд хариулах гэж байна. За, нэгдүгээр тэр жилийн үн 1500 энэ бол нэг тийм одоо бид амар өндөр ашиг хайгаад тийм ээ овооч учраас ашигтай ажиллаад байгаа зүйл байхгүй. Энэ бол зах зээлд нийлүүлэхийн тулд одоо таниулахын тулд тийм ээ одоо нэлээд бага ашигтайгаар нийлүүлж байгаа үн байгаа. Тэгэхээр бол ургын тэжээл 1500-аас буурах юм шиг боломжгүй. Ягаад гэхээр энэ дотор маш олон төрлийн тэр хоёрхан сарын хугацаанд тэр ургын анатомиг өөрчилж байна шүү дээ. Тэнхлүүн болгож байна, хүч чадалтай болгож байна, тийм ээ. Витаминээр олон төрлийн витамин орж байна, эрдэс орж байна. Тэгэхээр энэ бол 1500-аас буух боломж байхгүй, харин баг нэмэгдэх хэрэгслүүд байгаад. Ягаад гэхээр орцоотойх нь үн нэмэгдээд шүү дээ, тийм ээ. Ийм асуудал байгаа. За, тэр төмөн шууд ямар тэжээл гарах сайн мэдэхгүй байна. Юуны хувьд за тэр борд хаач хог бас дахиад би яриа гэж байна. Энэ бол уг нэг сонирхолтой сэдв байгаа. За. Ер нь ингэдэг юм байлээ. За, дахиагаар авч үзье тийм үү? Дахиа гэдэг юм тийм ээ. Тэгэхээр дахианы махал авмаараа бол одоо дахиад ямар зорилгоо хийж болно ш? Махыг авах зорилгоо хийж болно. Эсвэл үдийг авах зорилгоо хийж болно тийм ээ. Тэгэхээр ингэдэг юм байна. Та дахианаасаа мах авмаараа бол дулаан авч байх. Үд авмаараа бол хүүтэй орчин байлаа гэдэг. Тэгэхээр Монголын малч хүүхтэнд болдог шүү дээ, тийм ээ. Тэгэхээр Монголын малын арьсэл цуцаараад байгаа хөх. Тэр амьтан ч бас байгалийнхаа зохицлогоо өөригөө хүүхтнээс хамгаалж шүү дээ. Тэгэхээр таны зорилго юу гэдэг шилтгэл амьтнаасаа, оннаасаа, өхөрнөөсөө ч үгүй юм уу, тийм ээ. Махал авахыг зорж ивэл дулаа орчинд байх хэрэгтэй. Энэ бол одоо энийг хэн ч өөрчилж чадахгүй. Хасах
50 градус шөндөө тийм ээ хасах түч хүрж байгаа үед мал бордоод ямар ч үр дүн гарахгүй тэр таны мөнгө төлөөд авсан тижэлчин баас болоод эсвэл уур болоод гарчна л гэсэн үг. Тэр амт нь ч өөрийгөө хөлдөөхгүй тулд маш хинээрэ зарцуулж шít. Тэр энерги нь мах биш нөгөө дулаан болоод уурчна л гэсэн үг байхгүй юу. Тэгэхээр ер нь бол одоо борд гачхгүй хүүтний үед л дулаан гэж байгаа. Тэрнээс биш одоо нэг 3 сар гараад ер нь уурчсаа ч цагаа. Тэрнээс хойш бол заавалчгүй тийм дулаан орчин шаардлахгүй. Харин салхинаас хамгаалсан тийм ээ. Мал бол ер нь бас салхинд их дургу байдаг юм байна. Салхинд байх тусмаа нөгөө стресстэйд нөгөө мах үүсэх процесс нь удаашрдаг юм байна. Тэгэхээр салхийг хаасан бас хит одоо нарнаас хаасан тийм ээ. Ийм одоо хашаа ихтэл боломжтой борд гачхын дээр. За яг би яг зүгээр хаяа одоо сошиал орчинд ингээд бичдэг юм хүмүүсийг сонирхдаг юм. Энэ бол бас Монголд одоо бас нэг ашигтай байж болох тийм ээ. Залуучууд ялангуяа хийж болохоор ажих юм байлээ. Зааж хурах гэж байдаг тийм ээ. Намар нөгөө сүүл төрцөн 6 7 сар одоо 5 6 сар төрцөн ч байд юм уу тийм ээ. Ингээд намар болоход нөгөө томорч амжаагүй. За ингээд өвлийн ая даахгүй тийм ээ. Энийг малчид яадаг вэ? Зааж хурах гэдээ маш хямдхан зардаг тийм үү? Зарим аймагт 100,000 төгрөг үлдээж шээ. Зааж хурах 20,000 төгрөг. Тэгэхээр өвөл нэг 10-11 сар үед малчтаас тэр зааж хургийг нь худалдаж аваад ёстой харин жинхэнэ нөгөө дулаан орчин бий болгоод нэг 3-аас одоо 4 сар бортоход том хөн болчих юм билээ. Нас бий гүйтсэн тийм ээ. Ингээд нөгөө амдын жин 40-45 болоодсон 20-25 болох юм бол нөгөө 4 жилийн малчтын 4 жилийн хийдэг зүйлийг 4 сарын хугацаанд хийх боломжтой биш. За дээр нөгөө малчтаа сурах худалдаж авах байт юм уу? Одоо төлөх худалдаж авах 100 мянгаас дээш л байгаа шүү дээ. Харин тэ зааж сурах чинь хямдхан байдаг билээ. Тэгэхээр энэ бол бас нэг шинэ бизнесийн одоо боломж гэж хараад байна. Өөр юм эсвэл төлөө. Аа, худалдаж авах нь яг уу одоо манайч тижээлийн үйлдвэр шүү дээ, тийм ээ? Тэгэхээр тижээлэл үйлдвэрлэх ноу-хау таахгүй юу? Тэгээд бид бол одоо яг нэг баялаг фид гэдэг компани бол одоо юу гэдэг одоо махны худалдаа гэдэг юм уу тийм ээ гадаад худалдааны чиглэлээр бол яг миний одоо хөрөнгө оруулсан гэдэг юм уу оролцоотой өөр компаниуд бол байгаа. Гэхдээ яг баялаг фид тижээлийн үйлдвэр нь бол тижээлэл сарж байгаа болохоос биш буцаад малчтаас одоо юу гэдэг тийм ээ хоныг нь хургийг нь одоо худалдаж авах гэдэг юм уу үүр хүлээх гэдэг юм энэ бол боломжгүй болчиход байна. Тэгэхээр уг нь бол яг тэ яг нөгөө одоо ингээд нэг цөөхөн хэмжээнд тийм цөөхөн малчид ингээд нэг туршилтын журмаар тижээгээд байгаа учраас энэ нэгц цөөхөн байгуулт яг хурганы мах гэж тусад нь бэлдээд явуулахд хүндрэлтэй байгаад байна шүү дээ. Уг нэг бүгдээрээ бэлдээд эхэлчүүд энэ чинь бэлтгэн хэлэх процесс нь заавалчгүй нэг одоо Улаанбаатарт очих хэрэггүй байхгүй дээ. Булган аймагт байгаа ядлагаанда өгчнө. Тэдэр нь ургагны мах, нөгөө төлөгний мах, гурван настай хүний мах гэдгээр нь ялгаал одоо экспортын компаниудад бэлтгэл өгчнө гэсэн үг. Ийм асуудал байгаа. А тэр юуны хувьд би бол яг уу сая тэр одоо тэр Баяннуур сумын малчин Отгон Баатараас одоо 100 хургийн харин жинхэнэ одоо өөрөөсөө бид худалдаж авсан. А 180,000 төгрөг. 100,000 төгрөг. Ямар ч нас бий гүйтсэн хоньны тухайн үед бол нас бий гүйтсэн хоньны үнээр худалдаж авсан. Хургийнх нь зах зээлийн үнээр гэсэн үг. А 100,000 санахгүй байна тий. А за тэгээ тэрийг бол нэг 100 хоног ямар экспорт гаргалттай биш тийм ээ. А биш сүүлдээ 50 болсон байл 50-ыг авлаа. За тэрийг бол би зүгээр ингээд нэг одоо найз нөхөд тийм ээ таньдаг зарим хүмүүстэй ингээд тараасан. Одоо зарим нь бэлэг байдлаа. За тэгэхэд бол ер нь одоо ирж байгаа фидбек тийм ээ. Одоо юу бол маш тийм нааштай байсан. Оо эн чин хорны мах чи ийм байдаг юм уу тийм ээ. Эн чин маш зүгээр юм ээ. Зөөлхөн юм байна. Хүүхдэд маш дуртай идэж юм тийм ээ. Тийм одоо хурс одоо их тийм зузаа өөх байдг юм байна. Зөөлхөн юм байна. Шүүслэг юм байна гэдэг. Тэгэхээр уг нь бол дотоодын зах зээл дээр хүртэл хангалттай зах зээл байгаа байхгүй юу? Яг уу та бас хэлж ин тэр шүлттэй хоолн жоохон тохиромжгүй. Яг нөгөө мос Монгол нэг 4 настай 5 настай хоньны мах ич ханахарч гой боршуул гараа тийм ээ. Бол лавшаа ихэд таардаг бол яг хурганы мах шүлттэй хоолн жоохон цохимжгүй. Харин тэр нарийн мах хуург байт юм уу? Гүлээш байт юм уу тийм ээ? Будаатай хуург байт юм уу? Тийм одоо хоёрдугаар хоолнд бол хамгийн цохимжтой байгаад зөөлхөн. Тэгэхээр бол яг уу хоёр талын зүйл хараад байна л. Экспортын боломж байгаа. Дээр нь дотоодын зах зээл дээр бол бас одоо хангалттай орон зай байгаа гэж харж байгаа.
Яг хууны нуу нэг нууц биш л яг нөгөө ерхийлэгчийн одоо энэ хүнсний бодлого хариуцсан зөвлөх одоо юм л байна. Зөвлөгч. Даваа хоёр гэдэг тийм ээ. За тэр зөвлөхөд би бас зүгээр нэг хурганы мах бэлгэлсэн. За тэгээд надад хэлсэн зүйл нь манай гэр бүл гэж. Үүнээс хойш зөвхөн хурганы мах итнэ. Тэр ямар ч байсан дотоодын зах зээл дээр боломж байгаа шүү хүмүүс. За зат ганц асуулт байна. Энэ төжилт холбоотой асуудал байна. Энэ төжилийг зөвхөн хураг хонд өгөх юм уу? Одоо цаашлаад үхэр манайх үхрийн ажхуйтай туглан дүгүүл яах бай. А мөн бусад ижил төстэй орсын орсоос орж ирдэг нөгөө шоколадны тижэл гэж яриад байгаа порт тижэл үү штэ. Тэрнээс давуу чанарны үе, дутагдaltaй чанарны үе. А энэ талаар тайлбар өгөөч. За тэгье. За одоо үхрийн ажхуй гэсэн тэ махных уу? Мах. За одоо урмынш одоо хуглах юм хэлэх гэдэг л. Яг өнөөдөр бол за таач бар хэлэх байх. Ашигтай байна үхрийн махны ажхуй. А яг одоогийн зах зээлийн үнэлгээгээр бол нэг махны нэг кил мах нь 90,000 төгрөгийн зардал гарч ийм нэг кил мах гарч байгаа. Тийм. А гэхдээ борлуулалтын үн нэмэгдвэл хамаагүй ашигтай болно. Тийм. Үн нэмэгдвэл тийм үү? Тийм. Яг одоогийн нөхцөл бол ашиггүй байгаа ч тийм. Яг одоогийн зах зээл шууд гаргаж байгаа одоо зах зээл Улаанбаатар хотын зах зээлд гаргаж байгаа үнээр бол ашиггүй. Харин тийм. А өөр ресторан юутай хийвэл ашигтай болж байгаа. Тэгэхээр үхрийн аж ахуй бол бид түрүү хэлсэн FCR гэдэг тийм ээ. Харьцаанаас харах юм бол үхэрч өөрөө 25 кг үрс тийжэл идээд 1 кг ах хөвдөг амт байхгүй дээ. Тэг өнөөдөр өвсний одоо 1 кг үрс чинь баг тийжэл чинь нэг одоо 1000-аас 1500 төгрөг болчиход байна шүү дээ. Ингээд үсэх юм бол зүгээр мах бэлтэх суур зардал нь 20,000-аас дээш болчиход байгаа байхгүй. Тэгээ нэг 100,000 зарахаар цаад утхаараа малчиндаа алдагдталтаа л болоод байгаа байхгүй. За тэр Оросоос орж ирж байгаа тийжэл тэгээ ямар давуу талтай гэж юм. Үний хувьд одоо их орс тийжэл хямдхан байж магадгүй. Тэгэхээр орц байхгүй гэсэн үг байхгүй. Нөгөө ирцэн шийдж өгөөгүй, витаминын шийдж өгөөгүй, тийм ээ. Уурын шийдж өгөөгүй. Оросд бол маш их хэмжээний одоо үр тарианы үйлдвэрүүд байдаг, гурлын үйлдвэрүүд байдаг. Зүгээр хэвгээ баг хорволцлоод нааша явуулж байгаа зүйл байгаа. Тэгэхээр яг энэ баялаг хүйд тийжэлийн одоо нэг онцлог нь нөгөө уургийнх нь агуулмжийг нь витаминыг нь ирцгийг нь тийм ээ энергийг нь яг ингээд зохих одоо жор нормынхаа дагуу тохируулсан одоо үйлдвэрлэлийн арга үйлдвэрлэдэг ийм зүйл байгаад байна. Тэгэхээр ялгаа нь энэ шүү. Яг уу нэг тийм одоо хүм уулж байгаа гэдэг юм уу нэг кампан уулж байгаа зүйл биш л одоо сүүлийн үед нэг одоо ингээд фейсбુક дээр их яваад байгаа. Одоо уурах тижэл гэдэг нэг зүйл зараад байгаа тийм үү? Арабын шахац واخгүй юу? Арабын шахац. За яг ингээд тэр фейсбүүкийн харахаар ингээд малд маш сайн тавар одоо өсгөн тийм ээ том болгоно гэдэг. Яг энэ дангаараа одоо аргасан шахацсан малын тийжэл биш байхгүй дээ. Тосны уран бол тийм ээ. Тосны уран. Яг энийг яг тэр ингээд фейсбүүкийн юуг ингээд харахаар нэг малд өдөрт 30 грамаар илүүгөө одоо өгөөрэй гэдэг. Ямар мал ч одоо тэгээд ингээд одоо ч хэлбэл 100 одоо өхөртэй 1000 хонтой байлаа гэхэд нэг хонд өгч байгаа тэр уурах тийжэлийнхаа грамын хэмжээ тийм ээ байх үү. Ийм зүйл арай зүгээр ажиглагдсан шүү дээ. Уурах тийжэл шоколад бор гэдэг тийжэл яваад байгаа тийм үү. Зах зээл дээр. Тэгэхээр энэ бол бас одоо би ингээд нөгөө өвөр Монгол юунаас асуусан. Одоо ингээд тийжэл мэрэгчтнээс энэ шоколад одоо арабын шахцыг малч хууд өгч болох юм хөөр ёстой болохгүй мал хордлоод орно шүү гэдэг бохоггүй. Бараг нөгөө одоо тийм ээ нөгөө дан тийм уурга өндөртэй. Уурга өндөртэй. Одоо нийт 40% уургийн агуулчтай гэж байгаа. Тэр нь үнэн. Гэхдээ дангаар нь зөвхөн уурга өндөртэй жилийн мал өгөх хэрэгтэй шингээ чадахгүй шүү дээ. Одоо хүн тийм ээ. Ийм зүйл байна. Тэгэхээр баялаг фид компани үйлдвэрлэж байгаа тийжэл бол уурга, энерг, эрдэс, витаминыг нь яг нөгөө олон улсын стандартын дагуу үйлдвэрлэж байгаа юм тийжэл байна. Тэгэхээр энэ дөр бол импорт юм бол үстэй мага байхгүй. Импортер яг баялаг фид тийжэл орж ирэх юм бол нөгөө тайлын татвар тээврийн зардалаар нэмэх юм бол үнэтэй л орж ирнэ гэсэн үг. За болох уу? За ингээд та бүхэнд бас баярлалаа. Нилээ урт баг 2 цагийн. За. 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 Сайн байна. Сайн байна.
За. За тэгэхээр махны экспортын шинэ боломж олон улсын туршлага гэдэг энэ сэдвээр хэлэлцүүлэг манай бүх сундын мэрэгжилтэнүүд оролцохыг зорж Улаанбаатараас бас нэлээд хүмүүс оролцож энд ирсэн байгаа. Дээрээс нь сундын малчит маань бас өөрсдөө нэлээд хандлт өндөртэй энд оролцож байгаа. Тэгэхээр нэлээд их асуултуудыг бид нарт тавьж өгч байгаа хаа гэж найдаж байна. Яг бид нар яг ямар арга замаар явах вэ? Яаж явах вэ? Ямар төчөө сонгох вэ? Одоо тэр дулаанаар нь маха гаргах юм уу? Бүгдэнд нь арьсаа илүү авах юм уу гэдэг юм уу те? Эргээд Булган аймаг зохион байгуулалтанд ороод махны экспортлогч, урны махны экспортлогч аймаг болох боломж байгаа юм гээд. Тэр өнөөдөр бид нар энэ хилцүүлгийг хийж, энэ форум хилцүүлгийг хийж байгаа. Ирээдүйдээ илүү наривчлсан төлөвлөгөөтэй бүтц зохион байгуулалтанд орж бэлтгэх ажлыг илүү түлхүүрийн тулд болгоомж мэрэгчлэнгүүд маань энэ дээрээс олон асуултыг өөр өөрийнхөө сумын онцлог нөхцөл байдал, суурь юмнууд дээр тулгуурлаад бодож төлөвлөх хаа гэдэг үүднээс юм жаа. Түүнээс л одоо махны экспорт гэж өнөөдөр бид нар яриад маргааш экспортлох боломжгүй маш олон зүйлийн бэлтгэл ажлуудыг бид нар хамтдаа хийх ёстой. Тэгэхээр энэ илтгэл маань маш олон асуултыг та бүхэнд тавьж, эргээ тэрэндээ хариулт олж сулхаа ийм боломжийг олгосон гэдэг найдаж байгаа. Тэгээд ангар эдийн засгийн та маш их талархлаа. Бас үнтэй цаг хугацаагаар Булган аймгийн малчит мэргэжлийн гүнзээрээс нь талархал илэрхийлье. За одоо бүртгэл дээр зохион байгуулагчид маань хоолны толоо өгсөн байгаа. Хоол ирсэн байгаа гэж ойлгож байгаа тийм. Хоол ирсэн. Тэр цайны өрөөнд ороод бүгдээ хоол цайгаа уугаад буцаад одоо формынхаа үйл ажиллагаанд орж ирнэ. Тэгэхээр буцаад гадагшаа гадагш хандах үгээр хоолндоо толооноо өгөөд ороод аваарай. Тэгээд эргээд хилцүүлэхдээ оръё. Дотроо хийж байгаа учраас 30 минутын дараа яваа. Бүгдээ одоо хөтөлбөр жоохон